Ээжав хоёртой хүн бүхэн хайртай гэж ирээд бидний сэтгэл бидний сэтгэл дүүр бүхэн мөхтө бидний төлөө гэсэн тэдний сэтгэл үргэлж хамт байна гэсэн тэд бидний итгэл эвдэн нартай сайхан байхад бид бүгдийн зүтгэл ээжав хүндрэх нэг гэл бидний сэтгэл орсон амьдралуудаа төрсөн хүн бүрийн жаргал хүсэл ясал дүүрэн байдаг энэ амууш Хүлээ амьдрал ганцхан тохохын залуу носон та хайрлах ёстой нэг нэгэ хайрлсан шиг хайрл хамгаас ирхэн дутаа дугаа дуусан шиг дуулыг надад очир нөхөрч явсан сайн муу хүмүүс миний амьдрал тухайн суулж өгсөн найз нөхөр хамгаас идүү намайг хайрлах миний найз охин хань боч амьдрал олох шиг сайхан бүсгүй чамда бичил хайртай тийм хайртай миний амьдралыг жирийн айлыг баг хүү болж төснөөс нь хэлж билээ алтраахан насанда аав ээж хайр төсч чад жаргал гэж ай сайхан мэдэж бид насанд хүрч идэв сурах цаг нь босоход азгүй хүндээ би аав хөвгөнд орсон ээж хайрыг даасангүй зүрхтэлсэн хар тамхиг татаж хамгийн боловсон гэж явсанда гівшээд хаслаад дуусахгүй миний энэ тэнийг толгой өөрийг миний гэсээр яваа миний хатаа тэр сайхан бүсгүйгээр хондохдож яах вэ өөрийгөө хинж гихвлээ намайг айлж үнэлж явсан нөхөдөө хорсож идүүцэж явсан бол энэ бүхнээ цагаад аав ээж ахын дүү дүүнээс хөлцөж бохон би зайлбри санаа харбот борш сайныг ч муугч хослуулан амьдрч яваа нэгэн хүү өдөрж арга олохгүй төрж явхад ээж миний хийсэн зүгэж гисэн хитэн мөг зүрхийг мэ шимшүүлж болох юм ээж аавын хайрыг нэгэн төрлийн сайныг хүч мэдэрсэн үнэхээр амьдралыг ойлгож авсан болохоор бэлэн мөрч таны төлөө хийсэн сэтгэлээ илчиж чадаагүй тэ хүч харамсаа нууцхан гонх юм таны айлах буунд миний сэтгэл үтшээ асууд байгаа таны хүч санаасан айта түүнийг харамсал хардах сэтгэл өвөрлөг өрөвчөн сэтгэлдээ үргэлж ямаага хайрлаж явна гэдэгтээ сэтгэлдээ минь зүгж минь хайрлаж яваарай нэгэ амтхан хайрлаа түргэн уртаа шүү хөмөр гэж ээж миний хийж тэний хүчин үгэж инээс өрч явахдаа буруу нөхөд утгалтаа түүнээ хийсэг задгалтаа халан хоолоодас маатаж асайгүй хоолол сэтгэлийг тайлсгаж удаж байсан болон намаагаа очиж өршөө гэрэн нас цоцож одоо нэгэн дүү нэрийн зэн түрчээ эцэг ухсаа өнгөч та 2 минутч үш бор миний хайртай аав миний ээж минь үрэлэг гэх сэтгэлийг тань хүн үрийч сэтгэлдээ мөнх хош дуудлаж хайрлаж тасч явдаг шүү хайр бэн үлсэх хитгэн насанда чамаага хайрсан шиг хайрч дунд өгүүлсэх сэтгэл шүлхэндэн дурсан шанаж явдаг бүхнээ бичсэн юм шүү таны зүдэр хипхоп авторсон хөгөр тахасаа дутдаг байсан айслоо Тэцдэрээс вачин харсан бүхэн мовчтоо Хотаасан чихэн хахаараад гангса Одод болох хүсэн завсар сайгүй самарсан Уран зориг хүсэл бэлгэж олон камарсан Босон хаалга өргөн чинь гэж нэмсэн Мөсөн орбит рүүгэл тэрээ болон мөргөсөн Индэг гэм хааны бүтэн титэн байхсан Индэг гэм тимпус апанарыг лахстоо Дэлхийд дэвтэй Монгол гэвэл тэдэр байхстоо Түмэр татдаг тэд бол чихий зүүн гангста Амьдч яваа хугацаанд нэгэн охин дурлаад Үнхээр сайхан жавтай байсан миний хижил байсан Бүгд зүйлээ төөний төлөө гэдэг миний багын үнхээр үнэш найзууд намайг бидэндээ Rest in peace хаги Ээжав хоёртой хүн бүхэн хайртай гэж ирээд бидний сэтгэл бидний сэтгэл дүүр бүхэн мөхтө бидний төлөө гэсэн тэдний сэтгэл үргэлж хамт байна гэсэн тэд бидний итгэл эвдэн нартай сайхан байхад бид бүгдийн зүтгэл ээжав хүндрэх нэг гэл бидний сэтгэл орсон амьдралуудаа төрсөн хүн бүрийн жаргал хүсэл ясал дүүрэн байдаг энэ амууш Хүлээ амьдрал ганцхан тохохын залуу носон та хайрлах ёстой нэг нэгэ хайрлсан шиг хайрл хамгаас ирхэн дутаа дугаа дуусан шиг дуулыг надад очир нөхөрч явсан сайн муу хүмүүс миний амьдрал тухайн суулж өгсөн найз нөхөр хамгаас идүү намайг хайрлах миний найз охин хань боч амьдрал олох шиг сайхан бүсгүй
Нэг. За. Speaker нь бас байхгүй юм байна тий. Well, how they are right now, Dax is in a very tricky position because Janmara is doing well. We have A1NB doing quite decent for themselves, and the improvement is going to be there from their side this week as well. So Dax одоо манайхан дуу ороод ирсэн баг. Ат мөгийн дуу ороод ирлээ гэсэн байна. Эркэрт бүгд нь орой минь мегмар цэндэглэр талаа ихэлсэн үү гэж хэлж байна. Төвчрээд 100-аа үзэл явъя да гэсэн мань ганц толго самбуу. Цэгийн хаа орой минь төргий. Бүгдөө сайхан марч гин үү. За зарим нэг нь ажилласаа хараад төвжрэл тамд явж байгаа бол зарим нэг нь бас ажил дээр ажиллаа хийж байгаа. Зүүнөөр бол пажама балхрал гэсэн үгтэйш WEEK3-ийн 2 өдрийн тавгаалтаа та бүхэнд хүрэх ёстой. Хийдгээж дартгаа дарлаа гэсэн мань уртнаас мөнх толго баярлаа. Энэ дууны нэр нь юу вэ гэсэн мань ачтныгаа амтд нь хайрл гэдэг дуу. Юу нэг юм штэ бидний үеийн хипхоп бидний үе гэж шүү. Юу нэг айгу тийм гоё учир утгатай байж одоо ингээд буцаад тэр тунуудаа ингээд сонсохоор Жигнэсээ бодит амьдралыг дуулдаг байсан юм шүү. Уртнасан хөтөл би хамгийн түрүүнд орж ирсэн гэж мундаг кастер шүү гэсэн мань отхон далаа маш баярлаа. Батка хаа яруу минь төргий. Яруу сайхан өнгөрүүлж гинөө. Өнөөдөр монголчуудынхаа гал гарсан ширүүн тулааныг хүлээ авч үзэх гээд ийм хүн сэтгэл давталал дүүрэн байна. Өчтөр болол би нөгөө бас камера өгч жагаад камерман орж ирээгүй. Тэгээд тэрнтэйгээ ухаандж байгаа. Тэр чигтээ камера өгөөгүй дуусгасан. Caster Tөвшин official live хийх байгаа маа гэнэ live хийж байгаа л YouTube channel дээр нь явж байгаа хаа. Нима огон баяр. Хай хинчгүй төвжрээ ил үзэж ин даа гэсэн байна. Окей. I still believe Elementrix's natural playstyle is their survival instincts. That is what За Caster Tөвшин ч official нөгөө Caster болохоор Sovt Asia PUBG Mobile гээд official page дээр шууд явж байгаа монголоор. Шинзэр хай мөнцөшгөө гэсэн маань хаа яруу минь төргий. Арай сайхан өнгөрүүлж гинөө. Тэмүүлэнгээ орой минь яг цагтаа гэсэн байна. Сая дуун яав гинэ. Энэ нөгөө лайв стрим гэдэг програм дээр л жижигхэн бас алтаа гараад тэрийгэ янзлчихлаа гэж. Ер нь бол тэгээ шууд лайв стрим дээр чинь жоохон жижиг юм фейлний юмнуудаа уусаа гардаг шүү. За энэ нөгөө сая сүүлд гарсан ноён эмхтэн дуу энэ бүр үнэхээр амар дуу илээ. Десант гэж хүүгэн дуу юу? Таандар Алтан баг нь хай орой минь төргий. Хонх хай орой минь төргий орой сайхан өнгөрүүлж гинөө. Зөнөр хэдүүлээ Мирамар Санхок, Мирамар Ирангл, Мирамар гэсэн бүхэл бүтэн 3 Мирамарын тоглолтыг Санхок Ирангл мафийн хамтаар хүлээж авч үзэх юм байна. Хаяг стримний чанар улам сайжрал гоё андаа гэсэн Беника.
Мөнгөс хасаж мөнзөө гэж байна. Сайн мөнгөс хасаж. Заяа баяржгаад хаа гэсэн байна. Хаа орой минь төргий. Follow page гэсэн байна шүү. Өсгөр хула хай бэб гэсэн байна. Хай сайн уу миний нэц. Яра хай ангил саваал бүжгэлмээр гой дуулсан бэлээ. Түро бэтфли. Хай орой минь төргий. Өнөөдөр Монгол баг тамирчид маань галыг асаад чикен динерийг гараараас нь идэх байх гэж итгэл дүүрэн байна шүү. Цэба рукаа яна гэсэн байна. Хай янагийн дөө хичээл намаа сайн уу? Хичээл намаа хийсэн гэдэгтэй. За ерөөхдөө нэг 2 минутын дараа мапын тоглолт эхэлнэ. Монгол лагууд чикен бүгд 2247 donation хий гэсэн байна. Ганц толгой самбуу. Рука уна хаяра мен дүргий. Даваасар алтан байсгалан хаа орой минь төргий орой сайхан өнгөрүүлж гин үү? За ажиллаж гин үү? Эсвэл амарч гин үү? PUBG Mobile Pro Season 6-ийнхаа WEEK3 тоглолтыг үзэх гээд гэртээ байна уу? Я Томака нормынхаа шэрийг хийчлээ гэсэн байна. Маш баярлалаа. Ат мөгээ тав дараалаад chicken IC гэсэн байна. Цэбарокс сайн хийсэн шүү. 24-нд намрын спортикад боллоо гэсэн байна. Окей. За намрын спортикад нь өндөр амжилтыг хүсье. Пин комент болохоор минийх болохгүй байна мөнзөг гинэ өө яасан бэ? За юу болж байна арай гэж завтаалаа ламжуу бомэртэн. За ламжуу тоглолт эхлэх гээд бэлдээл байж гин. Кио юу наха ярам дэргээ. Онаа юун чимэг хай арам дэргээ. Намрын спортикад энэ төр ороод 100 м-тэйгүүгээл 1000 м-тэйгүүгээл өртөө арайлт ороод за сургуулиасаа шалгараад дүүрэгтээ ирж ороод бас тэгдэг байлаа. Хөдөлгөөнтэй хөвгтэйсэн би. IT төдөө chicken тэхгүй бол явж ууна яадын гэнэ тэмүүлэнгээ ав. Дүүн гүнээ 800 м гүн гэнэ яа. Гэтэ ууж идэт чинь нэг тодорхой нэг гоё ашиглалтгаан байсан дэр. Гэтэ ер нь бол чаргаж уустай байхгүй. Баяр байсгалантай үйл явдлаа тэмдэглэж ч юм уу те. Манайхан болохоор гунж гутрангуудаа зовлон тохиолдсон. Яг гоо тэрийг мартах чагаа бас нэг шалтгаан байх л та. Уцнаасаа шууд камер өгөөд хэлсэн. Би нөгөө компьютер тавьдаг USB камера бүр ашиглахаа болчихж байгаа. Айна надад амжилт хүсээрэй гэсэн байна. Амжилт хүсье. Саннаас өнөөдөр манай Тофен Ж Ганбаяр за бидний сайн мэддэг нэг тоглолтыг нэг гав гэж залуугийн ихнэр төрж 3-200 г 50 см хүүтэй болсон юм байлээ. Тэгээд габыгийнхаа ихнэрт маш халуун баярыг хүргье. Нийт одоо үзэгчд тэгээд топуудынхаа өмнөөс хүргэж шүү. Мөнзөө гоё анализ яриад явбал гинэ харин тийм ээ цагш. Цагш надад анализ центр бэлдэж өгөх юм шүү ээ гэдэг. За энэ бол гоё дуу биш ээ.
ганцхан гоё дуу сонсох зав байна уугүй юу? Хайнарын дуу сонсож. Мэт онгоц нисчлээ. Дугаа шууд болоод тоглоход тайлбарт оръё. Тэгээд камера аваад тоглоход тайлбарт оръё. Yeah. Yeah, exactly, man. I mean, look at yesterday. Even yesterday, the plane fly path was kind of not being too friendly with the teams. Синодгийн онгоцны нислэг Price-наас за Pmpl Junkyard чиглэлтэй онгоц нисэж өнгөрч байгаа юм байна. The Warriors MABETEX Seal GODLIKE Сталортын тамирчид ихний Miramar Map-ийн тоглолтын дээр оролцох болно. За 80 спортын ихний map дээр үнжилтэйг хийж байгаа маа. За ингээд баг тамирчтай халуун дулаан өндөр амжилтыг хүсээ тоглолтыг эхлүүлээ. Баяр хүргэе гап гэсэн байна. За манайхан гоё штэ. Пүрэнэн пүний хай оройн өдргийн жахлантай сая хэддэх матч хамгийн ихний байв та бүхэнд хурж эхлэж байна. За тэгээд артлан YouTube дуу болон миний дуу хэр сонсогдож байгаа вэ? Надад гоё инфо мэдээлэл өгөөр YouTube-ийнхаа дууг жаахан нэмчихье. The place on its center in the Picada центртэй тойрог татж байгаа юм байна. City Sport-ын гэрлүүгөө буюу Porter Price руу буусан байна. За MABETEX ялаа захаар чиглэлтэй Diverse-ийн даашаа шууд за гэтээ Diverse-ийн DAY2-ийнхантай яг хамтдаа бууж ирэхэд хамгийн их нэрлэг геймийн VAR болол DAY2 болон DAY2-ийн хооронд өрнөхөд байдаг ийм заншилтай. Los Angeles A1 болон WEEK3 Донод хурд гараад цай орой минь Зорч ихтэй хийдгээ хийчлээ гэсэн байна. Баярлалаа манайхан. Эрдэнэч хаа орой минь дүргий. За яг таарсан байна шүү. Орой минь манайхан гэсэн. За таарсан байвал гоё. За тэгээ манайхан гоё хийдгээ хийгээд дартгаа дараад шэр хийгээд follow дараад reaction дараад ороод ирцгээсэн. Train to kill. Хийдгээ хийгээд дартгаа дараад шэр хийгээд follow. There is another team in the clotheslines. Now we spoke about T2K, Johnny, and T2K is a big name as well. And T2K really do need to live up to the name. What do you think is going wrong with this team? I have no idea. I think a few internal issues. I remember having a conversation about this with Ansh, and we were discussing the individual performances of the players. And this time it feels like Legend was one of those WEEK3 Backward Keyword was the main гэсэн тоглогчид. За манайхан бол одоо яг сөв тийш бүсэн шилдэг 20 баг тамирчдын нэрийг бол одоо үнэхээр найз нөхөд мэт танил хүний нэр мэт тогтоогдсон баха гэж найдаж байна. I think half of that might just be due to the fact that баг тамирчдын нэрсийг бас тогтоохоос гадна баг тамирчдын өөрсдийнх нь скил уур чадварыг хүртэл бас тус нь бас гоё мэдээд авч байгаа хаа. Everyone is sport. Train to kill in the first week did really well because I think all the other teams were also just trying to get a read on what everyone else in the lobby had prepped for this particular PMPL. Гамбал сайнжуул хай орой минь дүргээ. Ариг арин бол за бүү дүүнэр алаад өгсөн байна. Окей. Хай залуус норма хийлээ гэж Батарч Баталга маш баярлаа. Батарч Баталга нормайсанд баярлаа. За тэгээд Монгол баг тамирчтайгаа ширүүн гал гарсан тулаанд тавтай морил. It's a late submission. So hopefully they submit before the finals. I mean, again, Cola coffee зэрэг ууж гайг байгаа. Зүгээр байгаа. My thoughts is we asked Ansh before this PMPL even started, and he said that T2K is going to go ham. He said they're going to be one of the best teams inside the lobby, and I think he just cast a curse them. You're going to blame Ansh for this. Yeah, literally. Тэ өнөөдөр бол Монгол баг тамирчид маань зөв альч баг нь гэлтгүү. Өчигдрийн тоглолтын дээр одоо хийж чадаагүй буюу чик нэг хийн гэсэн мэдээж зорилготой байгаах. Дээрээс нь баг тамирчид одоо бол оноогоо уршлуулад нэмээд явах нь өөрсдөд нь хэрэгтэй. Учир нь гэвэл өнөөдөр бол 2 дахь өдрийн тоглолтууд явагдаж байгаа. Тэгээд
5 өдрийн тоглолтын турш баг тамирчдын overall rank өнгөрсөн 2 week-ийн overall rankтай нэгдэгдээд ерөнхий overall rank гарч байгаа. Week 3 гэдэг утгаараа баг тамирчдаас бол нэлээд хариуцлага шаардсан гяндгар тоглолтыг бас хийхийг шаардсан юм тоглолтууд болж өнгөрнө. За 1950 Jackson цаагуур Ruthless Aggressive Warriors Liquid rotation яваад өнгөрч байгаа юм байна. Jamara Angel сайн байна гэсэн байна. Дуута болсон байна штеп нэ дуунд байлгүй ахвтай. Норма хийсэн шүү найз гинэ баяргүй хоёр маш баярлаа. Зөнөдөр ураад тастаад өөх байхаа Монгол агууд гэсэн мөр мөнхнэс насаа. W4 гэж байгаа юу гинэ? V4 гэж байх. Week-ийн 4 гэж байгаа юу гэж байхгүй штэ. Одоо Week 3-ын тоглолтод 25-ны хүртэл үргэлжлээд тэгээд 5 хоног завсарлаад 9 сарын 30-наас 10 сарын 2-ны хооронд Grand Final-ын тоглолтод шууд явагдана шүү. Халуунахаа энэгийн дөө сайн уу? Оройг сайхан өнгөрүүлж байна уу? Well, I would closely relate to MABETEX right there, who are spread out towards BAGUUDAA and Pmpl, so they're the furthest ones away. Яа, за энэ ликүүдийн хуруу өнтрийг хардаа тэр утсан дээр байгаа хуруу нь ямар нарийнхан урт хуруутай юм бид нар харж байна уу? Тэгээ утсан ямар эвгүй бардын чигчүүрэн дэш ингэсэн. Тэгээ хоёр хуруу нь камерынхаа дийнх нь долоо уруу бол байнгын нэг юм тийшүнцэгт байрлалтай ир. Ямар нарийнхан урт хуруутай мэ те? Пүүх. Халуун топ болсон байна. За топ болох ч амархан байгаа зү. Цэдэн галсангийн бадам сөрөж DAY2 go on fire гэсэн байна. We expected a few drop collisions, even though the teams did go for wide split drops as soon as the flight path was there. Still no early fights. We have, I mean, shots were fired from Liquid, but I don't know what he was shooting at. Ruthless Aggressive Warriors Liquid. Anything. Shooting blanks at this point is not even able to render that much distance. But one thing I can say for sure that 1952 is rotating exactly from that similar direction. He probably saw a little bit of players there or little vehicles rotating around. За Liquid-ийг яах гэж харуулдаг юм бол та нэг цааны шахаа үдэд дуусгаад минут 36 секунд авах зөвлөсөн байна. There's going to be no threat whatsoever near the bridge line, so they can make a rotation out of that one quickly and safely. So Liquid has done his job making sure his team is outside that prison island and scouting that area perfectly. Жанмар спортын өчтөрийн за 5 майпын дараах байдлаар overall rank-ийг нэгж агсан байраа хадгалахын төлөө бас өнөөдөр ч гэсэн бас ширүүн талааныг хийж тоглолтыг үргэлжлүүлэх болов гэсэн бодол байна. The Warriors Snakes-ийг бидэнд харуулж байна. Patiently for the next circle to form. On the other hand, you have teams like MABETEX who dropped all the way on the northern side near Pmpl, and now they're finally making a rotation outside of that one. Inside the circle, they're tanking a bit of blue damage. Giant Mara, Venom Legends really close to each other. There's a big chance they might as well get engaged in a fight soon. Well, there is going to be a possibility of a fight, but teams specifically on this map do like to make sure that there is 100% possibility. Би тэгэхэд хичээгээд топ болтгоо нас ингэ тэмүүлэн гээв. Or at least secure the finishes. So far it seems like the Warriors have given a lot of noise. За The Warriors-ийн Dotling low ground the DAY's guys-ийн задлаачууд нь байна. DAY's guys are trying to DAY's guys just prepping up for the Silkese за яг уртлын compound дээр Wiz Club YT ирсэн Kese spray-гоо тоцорсон. on the other side Sealy Sport Kese he's out in the За Miramar Master Chair early game war гарчих магадлал өндөрсөд явчлаа. Sealy Sport-ийн Deadline Ground-аас Wiz Club Backred Octopus харж байгаа юм байна. За Sealy-ийн босод тамирчид за хажууд нь байгаа rotation-ийг салаад явцгаах нь за 2 намарч ирсэн машинтай хөдлөөд байгаа юм байна. Эндээс Wiz Club-та байлдна гэж үзэж байгаа юм болов да. Because центртэй тойрог MABETEX болон Venom Legends Scrambling Storm Jamara Sport-ын за газар нутгийн хойд хагасаас хүн тойртой орж ирнэ. Ладрилера талаас Ruthless Aggressive Warriors болон 1952-ын тамирч тойртой орж ирнэ. За The Warriors-ын бол тойргийн центрийг эзэлсэн гэж хэлэхэд боломжтой. DAY's guys-ын хажуугаар rotation нэгэд явж байгаа. High voltage train to kill-ийн мөн зооны центр дээр
dramatic chance even Vizzy's club can have a nice position with the spot they have currently. It should be that Жамсрын tough Эквадор just шинэхэн топ өндөртөж байна уу хахаа гэнэ манайхан чинь Эквадор хаа өрөө мөндргээ ямар хурдан топ болоод байна. Топ болоход надад бол 9 хоног л хэрэгтэй байлаа гэнэ пүрэн пүня аа. Өрөө мөнзөө хідэн мап бэ гэнэ. Өнөөдөр хэддэх мап ихний мапын тоглолт Miramar мапын тоглолт эхэлсэн байх шүү зогсчихлан. За ингэж байгалийн эхний дрофонд AUG 5-аас 60 шигтэй 3 сеттэй AR-ын түргэн хар магазины хамт буусан. Especially love that hilly area of Chumasera. That's what really does make that city kind of unique. If you are able to get yourself situated on that high ground, then you're good to go. You will have a big advantage over every single team. Avon is spotted. За DAY guys Joker info авсан. Against the players of Avon. Info is definitely going to be quite vital at this stage of the game. Yeah, it's, I mean, definitely quite vital at every stage of the game. But as you were talking about the... Хоёр цагааны шахаа авахад ердөө минут 40 секундын хугацаа. It only works out quite well for you if you get... Одоо бол баг тамирчдын VAR эхлэегүй. The zone is on top of you the entire time. If the zone moves away... Өнөөдөр бол 3 Miramar map, 1 Sanhok, 1 Irangel map-ын тулааныг хэдүүлээ хүлээж авч үзнэ. I mean, you would wish 100 other things... Заста найз нь өгөж байна. Өчигдөр даарцсан болт өнөөдөр хоолоо юм залгиж чадахгүй халуураа толгоо дараа гэж ажиллаад дуслаа гинэ. Ер нь нэг завсрын хүүтрэлтэй шүү дээ. Нэг дулаанчш хүүтэнчш ингээд байгаа байдлаа л ялангуяа за том хүн гэлтгүй ер нь зүгээр суугч хүүхдүүдэд хүртэл маш муугаар нөлөөлж айгүй хурдан ханаад хүрээд байна. Ер нь бол тэр бол байна шүү. Хаяа бодож игэл GODLIKE сталвартын тамирч Skyag болж харсан спрей өгöd эхэлж байгаа байна. Сайн мөн би жоохон завгүй маргаашин тэмцээнд бэлдээд студ дотор байна. Норма хийжээд гарлаа гэнэ. Окей, жирэд орж баярлаа. Making sure that no one goes down yet. Инхээ хаа өрөө минь дүргээ. The circle is definitely starting to fill up with a lot of teams now. We haven't seen a single casualty so far. It has been quite a slow-paced game. Quite a slow start. 12 minutes and 10 seconds and we haven't seen a single body being dropped yet. Datrix para GODLIKE сталвартын акшн дээр ногтооныг өгсөн. GODLIKE сталвар вортын уртлын апартн дээр их Datrix gaming-ийн ирж позишн гэдэлсэн байгаа юм байна. За пика ямар ч байсан хүн акшн дээр орж revive хийх болно. Inside that house, action will be back up on his feet. That could be a risky one for GODLIKE. Эрдэнэлэг тэгж байгаа. Hi guys гэсэн байна. Хаа эрдэнэлэг тэгж байгаа. Ориг сайхан өнгөрүүлж байна уу? It's not really a position they want to put themselves in. 12 minutes in, still no first blood inside of the game. All 64 players present. Everyone has managed to survive, but I think all of that is going to change, Necro. The zone hard shifting towards the Datrix-ийн яг энэ хэвээрээ дээдлийн diagram дээр өгсөн ба diverse-ийн залуучуудыг очиж мөрөх магадaltaй да. Datrix. За энэ позишн дээр очих юм бол diverse юм залуучууд хүлээж авах болно. Байгалийн 2 дахь троф нь Gross 7-аас 60 шигтэй 4x дуран. За 3 сэттэй буусан. За Chumasera центртэй тавиг татаж баг тамирчдын ротейшн алал одоо үнэхээр ширүүлсэн. За Chumasera-гийн энэ артлын хайрграунд дээр бол тулаан өргөжлөн тодорхой diverse-ийн байрлал бол маш гоё харагдаж байна. За гэхдээ яг баруун талд нь Silly Sport-ийн тамирчдаас позишныг эзэлсэн. Тойргийн гадна талаас Venom Legends, MABETEX, Ruthless Aggressive Warriors, за Gremlins сан Janmara гэсэн баг тамирчид ирэх тойр руугаа орж ирэх нэ. Gremlins сан тамирчин за 1902 entry дээр Nocturne Skylight Mafia Ninja өгж байгаа юм байна. 1952 VS Skylight Game-ийн нэгэнтэй дайныг эхлүүлсэн. Jackson атгсан моолоо. За моолын нэр Revenge ялангуй дутлаа AG зөрүүлээд нэдэдэг яваалаад байна. Яа, Jackson нэд орж ирсэн. За нокрох төгсөн гэсэн чинь за Stalwart Action-аас унтж байгаа юм байна Jax. Venom Legends баруун талаар rotation хийгээд явж байгаа. Хоёр багийн талан дээр түн бодлого орж байгаа. За даан дээр шууд их үз Skylight-ийн тоглогч Нима шахаж орж байгаа Nocturne өгсөн. Skylight Gaming нэгэнтэй 2 kill point хийж авсан.
1929-ийн хүү дуа тамирчид үлдсэн заа шууд багитаа орж яд эсрэг тал руугаа smoke under spray өгсөргöd ноклох нэ. Нима нокдауныг өгсөн. Зэхүү Scattered Gaming 1952-ыг elimination хийж 4 point kill point-ыг цуглуулж авлаа. Venomlage Gangsta Scattered Gaming-ийн урдуур нь явж ирсэн надад ашаа бас spray өгöd хацарч Venom Cabin Scattered Nima дээр нокдауныг өгсөн. Яа, за Scattered-ийн уртлаас инхүү Venom Legends орж ирсэн. 3 сарын шахаад дуусгаад 15 секундын хугацаа үлдсэн байгаа. За Venom болон Scattered тойрог руу орох нь чухал. Цастай өдрийн юу энд гинэ. Цас орж байгаа маа да. Бороод цас болцсон болов магадгүй. Уулаар цас орж иж магадгүй юм байна те. Datrax болон Evan Sporting эзэлсэн позишн бол тойргийн центр болж хувирлаа. Ингэснээр Divar's City Sport тойргийн гаднаас орох болон за Grandton Storm Dictator Plays on донж байгаа юм байна. За Viz Club болон Grandton Storm хоорондоо байлсан дахиад Grandton Storm-ийн Memo дээр нокдаун ирсэн. Venom Legends-ийн шууд Skylight руу шахаад ороод ирлээ. Dotland Ground-аас өксөд ороод ирсэн. За Skylight-тэй инхүү Venom Legends дүүлэг хийх нь байна. Viz Club-ийн Octopus Grandton Storm Round дээр нокдаун өгсөн. Viz-ийн Kiva Janmar-гийн Gunner дээр ноколж байна. За 3 багийн тулаан бол газар нутгийн зүүн хагас дөрнж байгаа. Mr. Bora Venom Legends Cabin дээр нокдаун. Нэмээд нокдаун ирсэн Frag Boy-ийн атгасан Ned дахиад ороод ирэхдээ Scattered Mafia Ninja-с үүдсэн континентыг атгасан байгаа. Viz Club болон Gremlin Storm байлдаж байна. За, Scattered-ийн шууд хүмүүс аваад rotation хэрэгжлүүлээд явхаар шийдсэн. Venom Legends ч гэсэн мөн адил Susan Frag Boy артлаас нь хөдлөх хэрэгтэй болно. Godlike Stalwart Action Venom Gangsta дээр нокдауныг өгсөн. Gangsta нокдаад авч байгаа юм байна. Stalwart Esports. Memo багитээс прогрessгээд яа таргийн гадна л улаан болгоод байсан. Play Zonda Grandton Storm-с нарын ихүү Grandton Storm тэг kill point-тэй 15 дугаар байранд орж тоглолтыг өндөрлүүллээ. 14:55 тоглолт тоглолтыг цааш үргэлжлүүлэн 4 цааны шахаа авч дутгах минут 30 секундын хугацаа үлдсэн. Viz Club-ийн Train to Kill дээр rotation давхцгаад Dotland Campaign дээр Train to Kill-ийн байна. Domain за буруу тал руугаа domain яваад очлаа да. За info чеклээд явж байгаа юм байна. Scarlet Nima Stellar Top Scarlet AG дээр нокдаун өгсөн. Stellar Esport-ийн эхний нокдауныг өгсөн. Godlike Stellar-ыг Scarlet Gaming мөргөж орж ирж байгаа юм байна. Маш сонирхолтой. Pika зүүн цахаар шахсан. Nima гол шарах юм бол Pika Nima-гийн зүүн талаар гоё спрей өгöd унган штэ. Pika дахиад smoke руугаа татсан. Action AG-ийг нээдэр дуусгаж байна. 5 дахь kill point-ыг авсан байсан. Nima дээр нокдауныг action өгсөн. Scarlet Gaming Буруу хүмүүсийг мөргөд аваад ирүүдээ гэж байна. Scarlet Mafia Ninja снэклсэн Pika-гийн зүг спрейгод эхэлсэн. Mafia Ninja дэндүү улаасандаа ганцаараа соло уулсан Mafia Ninja-г цаадлаас нь топ дуусгасан байт юм. Ингэснээр Godlike Stalwart 3 kill point-ийг хийж авсан. Scarlet Gaming 5 kill point-тэй 14 дугаар байранд elimination болж тоглолтыг орхон гарлаа. За замын баруун зүүн талаас Viz Club болон Train to Kill хоорондоо байлдаад эхэлсэн. Адилхан нэг нокдауныг өгсөн. Divar's болон Janmar Esport хоорондоо байлдаад байна. Evan Esport-ийн тамирчин Sinister Janmar-гийн снайпер унагсан бол дөг. Evan Sinister дээр нокдаун. За ямар гой сонирхолтой талаа дараараас өгнөд байна вэ? Smokey за Ruthless Aggressive Verge дээр нокдауныг өгсөн. Action нокорсон байгаа. За action дээр revive явагдаж байгаа гэж найдаа. За уртлаас нь Venom Legends-ийн орж ирж байгаа. 5 цааны шахаа явж дуусгаад ирдээ 40 секундын хугацаа үлдсэн. Godlike Stalwart Pika за баярын smoke-лж авах гэдэг юм болоо да. Train to Kill Sandy Viz Club Kiva унагж байгаа юм байна. Viz Club-ийн backward knockdown-тайгаа Kiva Domain энэ хоорондоо Domain хүн дээр revive хийж байгаа Kiva багтамжтай хамгаалах үүргийг хүлээнэ. За яг дээдлийн зүүн дээдлийн high ground-аас A1 Esport-ын Janmar Esport-тай байлдаад бүр
цусыг гаргаж идэг шүү. And the damage does get traded out, but Quaid is extremely low now. Kiva spray орж ид smoke нундор сумны shot орж ирэх юм бол нокрон гэж хэлж дуусгах гэж байтал сайн дэш наглаад авсан. Venom Gangster Starter-ийн top дээр knockdown үүсэн Susan Gangster Frag Boy гэсэн гурвал Godlike Starter-тай ийхүү тойргийн захад байлтанд хийгээд эхэлсэн. Gangster дээр knockdown-ыг Dax-ийн struggle deadly high ground-аас нүгсэн байна. Wiz Club 3 киллтэй 13 дээр унсан бол 12 тимийн 42 тоглогч. Pika за Venom-ийн тоглогчтой хамтлаас spray өгөөл хоцорлоо да. За тэгээд тойрогтой орох хэрэгтэй. Trend to-гийн Jen Wiz-ийн Backrat-ыг Нээдэр дуусгасан бол Sandish Wiz-ийн Domain-ыг дуусгаж байна. За Pika-гийн баг-ыг нийлээдгүй дэмэж авсан. Susan-ыг морч мөрөхөдөө Susan артлаас нь spray өгөлгөө Pika-гаар нь явуулчихж байгаа юм байна. За Pika-г тэмцэн ноклоод авсан за. Action top 2 Susan дээр мөрөж орж ирсэн хүнийхээ өшөөг авлахыг авахтай. Janmara Sport 2 килт 12 дээр унсан. Godlike Starter-ийн килт 4 болж хүрсэн. Screen окурсан байгаа. Venom Legends нэг килт 11 дээр унж ийн 10 тимийн 35 тоглогч. The Warriors-ийн Datrax game-ийнхэнтэй байлдан. За эсрэг талд нь Silly Sport байна. Ruthless Aggressive Warriors байна. За яг энэ target center дээр бол The Warriors-ийн ямар гоё position-ыг эзэлсэн байна вэ залуус. Let's see where this game is going to go though. 10 teams, 34 players remaining. An amazing За Texin Neden унчаа киллерс high voltage. Probably дуусгаж өгсөн high voltage киллтэй 10 дээр унж 9 тимийн 33 тоглогч. The Warriors full squad-аараа бүтэн багаар тоглолт хэрэгжүүлж байгаа. DAY2 Chari Train to Kill Legendary knockdown өгсөн. За яг энэ зүүн талын тойргийн захаас Silly Sport-ийн нааш орж байгаа. Keseg машинаас нь sneak суулаад авсан. За Нүрстийн спред авчихж байгаа юм байна. MABETEX Volley Dax-ийн Parader knockdown өгсөн. MABETEX-ийн 2 kill point-тай одоогоор Miramar Mafia-ийн rank-ийг тэргүүлж байна. За Silly Sport kill-тэй 9 дугаар байранд орсноор 8 тимийн 28 тоглож үлдлээ. The Warriors ихний kill point хийж явсан. Dax-ийн Para ноксон байгаа. Dax-ийн байгаа position дээр юм хүү MABETEX ороод ирсэн юм байна. Dax are going to fall next, I guess, as MABETEX have an opening. Paragon on his knees, 3 players. MABETEX Datrax-ыг дуусгах юм бол position-ийг гоё эзлээ тойртой ороод ирэхэнтэй. За гэтээ цаатлаас Ruthless Aggressive Warriors-ын тоглоорхон Mappy Volley-гийн Dax-ийн Parag дуусгасан. MABETEX-ийн 3 дахь kill point. But it's only going to bring down the numbers. The Warriors-ын зоргоо орох бах. Гэхдээ Evan Sport болон Trend to Kill DAY2 guys нар мөн зооны гадна тал байлдаа нэг өргөжлөлөд явж байгаа юм. Circle actually shifts completely on the left side too. Yeah. Godlike Stalwart-ийн 3 тамирчин. So far now, these two teams are safe, but I would still say Godlike Stalwart's positioning is not that safe, so they shouldn't peek their heads out just yet. Should try to keep Diverse Snakes Evan Sport-ийн тамирчдаас гал нээсэн. За цаашаа Hitman баг-тай яваад алга боллоо. За Diverse-ийн зүүн шахаад тойргоо орох юм бол энэ Ruthless Aggressive Warriors-ын тамирчтай нэгийг үзэж нэхэдэлээ уралцах болно. Инфог авсан багстай дөг Dotling Compound дээр Ruthless Aggressive 2 тамирчин байна. Evan Sport Hitman Sinister үлдсэн багаараа 6 kill point-ийг нэгэнтээ хийсэн баг тамирчид Gajor нарга early game дээр алдсан. Sinister DAY2-ийн төрөнд Love дээр knockdown Sandish хажуудлаар rotation хийгээд өнгөрсөн араас нь spray өгөөд халдсан. Diverse Sticks Train to Kill Sandish knockdown авсан байна. Sticks Sandish дуусгаж kill point-а нэмлээ. 8 тимийн 25 тоглогч Sinister дээр knockdown-ыг өгсөн. За Godlike Starter Action MABETEX-ийн Apex дээр knockdown-ыг өгсөн. Dök Liquid-ийг онгож байна. За The Warriors-ийн ч бүр алж идэг шүү. Trend to Kill-ийн The Warriors тал угаасаа та rotation давхц магадaltaйсан. Hitman нүүрсөд 2 shot өгөд Hitman дуусгахтаа дууссан. Evan Sport 7 kill point 8 дахь байран дээр тоглолтыг өндөрлүүллээ. The Warriors нэгэндээ 5 kill point-ыг Slipknot-ийн зүг явуулсан. Ned range Ruthless Aggressive Warriors Slipknot ганцаараа соло үлдсэн үү? За багийн анд бас байгаа юм байна штэ. Slipknot гэхдээ энд бол Smoke-ны зүүн талд Snake-тэй твцсэн байгаа. The Warriors-ийн зооны гадналаа SAS Slipknot хоёрыг оруулахгүй гэж үзэх бах та. The Warriors Dax-ийн Assault-ын knockdown-ыг ийст өгсөн. Ямар гоё spray өгөөд байна вэ? DAY2 guys болон Datrax game хоорондоо байлдаж position-ыг булгаацалж байгаа. За хажуудлаас MABETEX орж гисэн. MABETEX-ийн Leon дээр DAY2 guys-ийн Jack knockdown-ыг өгчлөө.
Chariгийн дотор нь шагал дуусгаад авсан. Joker now needs to keep himself anonymous. If he does give the sound cues away, of course that might just be it. Дээрээс Joker за шатн дээр камерлаа суудсан байгаа. Joker ганцаараа соло үлдсэн дээрээс гайсийн 4 кил поинттай явж исэн тоглогчид. Diverse-ийн зооны гадналаас орж ирсэн зоо нахгсан. Хүн дээр revive-гээд босгоод ирж байгаа юм манайхан. За эндээс Joker харин Diverse-ийн тамирчдыг орж өгтөн яа эвгүй байрал дээрээс камерлж жагаад тосоод авах идэ. Stellar action Slipknot knockdown. Ruthless aggressive Diverse-ийн Slipknot нөхөрсөн бол саас ганцаараа соло үлдэж явах хэвээр. Diverse нэгэндээ 7 кил поинтыг хийсэн. Action Slipknot-ыг дуусгаад өгсөн. За Action-ийн Rampage буюу 5 кил орж байгаа юм байна. Яа гайхалтай штэ. East Sas-ыг дуусгаж өгсөн Ruthless Aggressive Warriors 2 кил поинттай 7 дугаар байран дээр тоглолтыг дуусгаж байна. За Dog-ийн Domination 3 кил орж байгаа юм байна. 6 тимийн 13 тоглогч. The Warriors vs Godlike Stalwarts. They have forced their way into the zone necro. They have the high ground. The only team MABETEX болон Struggle за баруун талын high ground нэр position дээр Pmpl дээр байгаа хоёр баг. Хажуу талд нь Train to Kill WEEK3 Dax за DAY2-ийн solo тоглогч байгаа. Action за Plank дээр эвгүй унлаа Snakes-ийн spray. Top-ыг 2 double knockout-ыг өгсөн. За Artley Smoke-ын дээр Sky ганцаараа саалаа үлдсэн. За үнэхээр зооргоо явахаас өөр сонголт Godlike Stalwart байгаагүй. Гэхдээ DAY2 Warriors нүдэн дээр явж орлоо. MABETEX болон Datrax Gaming хоорондоо байлдаж эхэлсэн. DAY2 Joker Dax-ийн Spike өгнөөсөн бол Dax-ийн Struggle MABETEX Log дуусгаж байна. DAY2 Guys 5 киллээ 6 дээр унсан. Godlike Stalwart elimination болж байна. 5 дугаар байран дээр 6 киллтэй явсан. Datrax Gaming Struggle ганцаараа саалаа үлдсэн. Яа, сайд гадна талаас maybe volley ямар гоо jump shot хийчвэ. 2 тимийн 4 тамирчин буюу за Diverse-ийн 3 тамирчнаас MABETEX-ийн volley тунж үлдлээ. Эхний Miramar Mafter Монгол баг тамирчид үнэхээр галыг асаасан тоглолтыг хийж бидэдэг үнэхээр гоё агшуулж чадчихээн. 3 ширхэг дүүлэг 2 Монгол баг хоорондоо хийх бол MABETEX volley 3 ширхэг дүүлэг хийндээ хизүүхэн дүүлэг хийх болон Zanks-на Diverse-ийн залуучууд Miramar Mafter check идэж байна. За Diverse-ийн залуучууд багаараа 2813 damage-ыг үзүүлсэн. 14 elimination point-тай нийтдээ 29 point-ыг энэ map-аас цуглаж чадлаа. Overall rank-ийн ерөнхий байраар 2 дугаар байран дээр Diverse-ийн залуучууд ганган байна. Ганган байна шүү. Тэмүүлэнгээ за янзын эхэлж энэ манайхан гэсэн байна. Тэгэлгүй байх үнэхээр гоёор эхэлж энэ тоглолтыг тэмүүлэнгээ гоёо л гэж nice гэсэн байна. За ингээд нэг эхлэж Монгол баг тамирчтай тэгээд Diverse-ийн chicken булган сүлтэй байх болтгой. За сая бол яхвтай Godlike Stalwart-ыг үнэхээр зооны цахаас дээшээ дээдлийн тэр high ground руу гарч иж зоонд орох сонголттой өөр сонголт байгаагүй учраас үнэхээр уушаагаа шууд Plank-нд гүйчлээ. Diverse-ийн залуучуудын байрлал бол яг зүүн талаас нь гой харж исэн. Тэгээд үнэхээр ямар ч арга байхгүй штэ. Diverse гал гэсэн байна цагш. Ариг харин болт Монгол гэжээ. Ямчсан ихний мавтар Монгол баг тамирчид бид эдийнхээ итгэлийг алдсангүй маш гоё chicken dinner хийж чадлаа. Энэ залаас юм дуулах баха. Юм дуулах бах. Зядаш нар үзэхгүй чиг улаанууд л гэсэн байна. Тэмүүлэнгээ ган баяр nice гэж яг. $2247 төгрөгийн дэнэш орж ирсэн. Хөөх, мөн зүгээ хараагүй утсан байна штэ гэсэн байна. Яасан бэ? Явж зүүн бэлгийн талаанд орно гинэ. Мегамарти хаа орой мэнд хүргээ. Орой сайхан өнгөрүүлж гинөө. Өнөөдөр бүх map win chicken dinner монголчууд гэсэн маань цогч явахлан цагш Diverse-ийн залуучууд Монгол далбайтай нь гоё шүү гэсэн байна. Тэг үнэхээр гоё. 2 өдрийн тоглолт монголчуудын өдөр байх болнаа гэсэн байна хаа өнхөх. Тэглэгээ авах уу Diverse-ийн залуучуудын тэр хэдийгээр баг тамирчны лого байсан ч гэсэн логон дээр нь Монгол улсын төрийн далбааны
өнгийг одоо суулгаж өгсөн. Тэр гоё болсон. Энэ нь бас бидний бас нэг юм огшоосон жижигэн болгож гоё огшоодаг зүйлүүдийн нэг шүү дээ. Манайхан бас л огшоо туртай арт хүн байдаг. Эрдэнэлэг Эрдэнэтэй хай орой минь төргий. Монгол залуус уурлаж дээ гэсэн байна одоох. Зэнхүү Мирамар Мафи MVP тоглогчоор Diverse-ын тоглогч East шалгарч байна. 951 damage 4 kill point-тай үзүүлсэн 291 эрүүлэндийн тусламж үйлчилгээ 4 knockout-ны headshot-тай тоглолтыг үзүүлснээрээ инхүү East MVP тоглогчоор нэрлэгдэж байна. Алтаж байгаа зэрэгт камера өгсөн байна штэ хөө гинэ. Нямко MJ хай орой минь төргий. Between the two teams, in fact, T2K also. Эртээ хай манайх норма хийлээ гэсэн байна. Маш баярлалаа. Норма хийгээд ороод ирдэг та нартай хайртай шүү. At the end of the day, because if this is how things are going to go, then the rankings for this week and not just this week, the overall leaderboard is going to become a little bit more interesting. Зэнхүү East-ийн араас Godlike Stalwart-ын тамирчин Action, араас нь Evan Sport-ын тамирчин Sinister, Diverse Nurset, Diverse Snakes гэсэн тамирчид Flame Focused багтсан байна. Sinister on the third from A1NB. A1NB were doing really well as well. We saw T2K finish in the top 3 by the way as well. So that was also an impressive performance. Nirzed and Sneak are going to be there from the side of DE Warriors. Эрбол Авган гэж байгаа мó тий Авган гэж байгаа мó. Манайхан ширүү эхэлж штэ гэсэн байна. Тэлгүй ах уу бямцэрэн гоё юм штэ гэсэн байна. 5 map 5 Монгол chicken байхын үлзээтэй сайхан ирүүлэг өргөн дэвшүүлээ гэсэн баяр хөөрийн хоёр тэлгүй ах уу. Энэ ирвэл Монгол баг тамирчид маань бас очиж байгаа хаа. And hopefully it's not the similar story of Seal. Hopefully. Oh, why would you bring that up? I mean, come on, Johnny. We know this, right? Seal does exceptionally well inside the league stages, and then when the grand finals come, that's when Seal. Мотос холбосон аппликейшн deleted муу юм байна. Камера өгсөн боловч дүрс сүүлдээд байна гинэ. Тийм үү? Миний дүрс сүүлдээд нөгөө хөдөлгөөн интернет юм ампрагад гацалтай байна уу? Мөн зөв футболыг хаанаас авах уу гинэ. Алтаж байгаа зэрэгт. Эван бас гайгүй байлдчуу да хөөрхий гэсэн байна. IT бэлтгэл сургуульд муу үнэхээр хичээхгүй байна уу? Муу үнэхээр хичээхгүй байна уу гэж байна. Би бол бодохдоо баг тамирчдын тулаан болол одоо бол яг үндсэндээ эхлэегүй ингэж бодож байгаа шүү дээ. Яг гранд финал дээр бүх юм гарч эхэлдэгээл гэж олон хүмүүс яриад байгаа. Би бас тийм болов гэж айгүй хүлээлттэй байгаа тань. Юнтэлийн сүлжээ тасраадахын хэцүү өнөө мөн зүг нэ. Манай модераторын сүлжээ таслаад байгаа маань. Жэрэд орчоо маань ажилдаа болоод магаш тэмцээн уралдаанд орох гээд тэр дуучин хүн чинь орох гээд манай нэг модератор гараад явцсан байна. Ямар шүү мөн зүгээ 5247 төгрөгийн дэнэш орж ирлээ. Би нөгөө уцаараа камер өгөөд энэ чи лайв стрим хийгээд байгаа болохоор дэлгэцэн дээр нөгөө та эдийнхээ комментиг нөгөө хоёр дэлгэцэн дээр уншаад байгаа болохоор жоохон хол зайтай болохоор яг дэнэшний тэр нөгөө жижигхэн бичгээр гарсан юуг уншиж чадахгүй шүү. Манайхаа ойлгорой. Дуунаас сүлдээд байна тийм үү? Тэгвэл юу яачих вэ? Хойлоо завсарлагаанаараа зүгээр нөгөө USB-тэй камера залах уу да. Дуунаас сүлдээд байгаа бол дэм штэ. Кастер төвшөө official-тэй цуг хийлтэй дунуугийн оронд ороо гинэ. Тийм дураарайтай гинэ бямцэр. Stellar Chicken-ний харж ийл гэсэн баяр хөөрийн хоёр. IT-г 2 жил хүлээлээ штэ гэсэн байна. Би гэхдээ сайн нөгөө Бааны октын лиг дээр бас IT-хэнтэй бас 2 3 өсөлсөн штэ. Тэгээд би хэлсэн та нар сүүлд нөгөө WEEK2-ын төгсгөл тэгээд дээрэс нь Monsoon Knockout тэгээд бас нэг Pro Scrum-д IT-ийн бүр Pmpl болон No Ant-тай бүр алж исэн байхгүй. Тэгээд би хэлсэн та нарын тоглолт одоо айгүй гоё болсон юм шүү дээ гэдгийгсэн чинь Apple одоо зүгээр бид нар гайгүй гэж тэгжээс ахгүй. Тэгээд дараа нь Alex-тай таарсан чинь бид нар одоо гоё болж байгаа штэ гэл тэгээдсэн штэ. Тэгээд явчихсан ихтгэл бол байгаа л хിവэрэл байгаа л байна да.
of supporting them. Данад хот гараад зүгээрээ гэсэн байна. Зүгээр нь үү? To make it inside the circle. They struggle. Магнара мандал арай мань бүнзүү сайн уу юу болж ийн гинэ. За эхний мафийн тоглолт явагдаад өндөрлсөн. Мирамар мафийн тоглолт явж өндөрлсөн. Мирамар мафтер Монгол баг тамирчид буюу Divorce-ийн мань залуучууд маань чиг ийдсэн. За бүр гоё мэдэн MABETEX-ийн маань 2 дугаар байран дээр орсон байгаа. Divorce-ийн damage яа 2813 14 kill point. Араас нь хамгийн өндөр damage-ийг GODLIKE Stalwart 1809 damage 6 kill-ийн хамт үзүүлсэн байна. За Evan Sport-ийн бас 1370 damage 7 kill point-тэй. MABETEX 1888 damage 4 kill point-тэй үзүүлсэн. Ер нь бол Divorce-ийн залуучууд Miramar Mafter галыг асааж хэлсэн. Тэгээд энэ chicken dinner булган сүлтээж дараагийн 4 Mafter Монгол баг тамирчдаас чиг хийдээсэ гэж хүсэж байна. Хайр шүү мөнзүүл гэсэн байсан шүү гинэ. Оо тийм үү. Окей. They have this I don't know they Crown-аас аримд манайхан winner chicken dinner идвүү гэсэн байна. Miramar Mafter чиг ийдсэн Divorce-ийн мань залуучууд. За ингээд 6 мафийн дараах байдлаар Janmar Sport 68 point-тэй 1-р байраа хадгалсан бол Divorce-ийн 6 байр дээшилж 2-р байрлал орж ирсэн 60 point-ийг цуглуулж амжсан байна. risky movements here and there. За GODLIKE Stalwart 6 байр дээшилж 8 руу орж ирлээ. NB now do look extremely well prepared for the kind of matches that are headed towards them and I think Evan Sport 2 байр дээшилж 13, IT Sport-ийн 12 дээр MABETEX 3 байр дээшилж 16-аар орж ирсэн үзүүлэлтээ Монгол баг тамирчдын 6 мафийн дараах байдлаар оноо overall rank нэг иймэрхүү харагдаж байна гэж. on the ranking we saw a lot of changes on the first half of the leaderboard. Бэмцэр үзээтэй Einstein үзээтэй байна. Game of the day we have 4 more to go. Exactly. 4 more to go, and anything can happen in those games too. So Европ бүсэд Navy Unicorn of Love бүр алж байна. Нэрдээ ярих аргагүй ш та. Unicorn of Love чинь нөгөө та эдэн бүр дахин шүтээд байдаг. I8 Sport-аас Crypta ч орцсон алж байгаа зү. Бадрах хай мөнзө гэсэн маань хай бадрах орой мэдрэгий. Ашгүйдээ бүгд winner chicken dinner гэсэн маань Crown-ээс today at least they won't мөнгөжглаа санжаасраа нөгөө юу манай модератор чинь Жэред орж чи маргааш нөгөө тэнцээнд орох гэж байгаа гээд студ руугаа орлоо яалаа хэлээ гээд модератор маань гараад явсан шүү дээ. Одоо чамаас өөр хүн байхгүй л энэ. За одоо өнөөдөртэй бол яах вэ? Make the situation things Одоо IT Sport ууртаа орж ирнэ л гэсэн байна бэмцэрэн. sitting out means that as guys GODLIKE Stalwart, Gremlin, Storm and Janmar are not going to be there. But also means Group E is going to be returning to the party. So IHC, TRS, TRZ, Elementrix will all show up to play this particular game of Sanok. Now, things do become interesting considering Sanok. Janmar also have a pretty interesting way of playing Sanok. They do like to start from the north Crypta юу? side of the map. Unicorn of Love гэдэг баг руу орсон Crypta. Towards the western side, that is when we see those water rotation coming in, just like it happened. Map-ийн дүүнэр жигд Towards the military бүгд тулвал тулчих юм аа л гэсэн байна цагш. but also, given the fact that TRZ is going to be there, I think we can expect a little bit of a early, sort of an early skirmish with them, close, being close to Painan, I guess, is where they like to go somewhere. But on the other side, I want to see what, or in fact, how the players of A1NB can continue this momentum, because it is going to be so important for them to keep moving forward. We talked about them struggling, not just here. GODLIKE Stalwart 2хан смоктой байсан бол winner chicken dinner байлаа гэсэн маань одоох. Janmar in a similar boat, not really doing too well for themselves in the league leaderboard. They also need to be consistent. The previous game was not really there. Yeah. За одоо And this one ойрхоноос та хэдэн комментиг хараад тэгээд дэнэшнэ харна тэгэхгүй Yeah, but right now дэлгэц it's time to make холдсон болохоор нөгөө predictions. дэнэшнэ утгыг харж And чадахгүй. Johnny, speaking of predictions, I'm really feeling. What are you Actually, feeling? you go first. No. You were feeling the moment, so you need to go first now. I still need a little time to think about it. I'm not assured. I'm not sure if I should go with that team or not. Бадрах лайва дундуур нь ухааж үздэг болох шаардлагагүй амар штэ гэсэн байна. Бадрахаа YouTube дээрээс нь үзээ дундаас нь ухраагаад үзчихэж тэгэхгүй YouTube-ийн Castr Monzo гэсэн channel дээр бас live stream нь давхар явж байгаа болохоор та YouTube дээрээс нь үзчих юм бол бас ухраагаад үзчих боломжтой. Яг миний live stream гэдэг энэ нөгөө Streamlabs гэдэг application болохоор Oh, you're hoping for a back-to-back win from DE Warriors. нөгөө ухраах тийм тохиргоо онтор одоохондоо би бас мэдхгүй байна. Эсвэл угаасаа байхгүй бах. За хуучны явдаг байсан OBS гэдэг
хийдэг аппликейшн дээр ухрааж болдог. Гэхдээ тэрэн дээр бас national alert дээр ажиллахгүй жоохон тийм алдаа гараад байсан учраас буцаагаад Streamlabs дээр хийж эхэлсэн. YouTube Caster Monzo channel дээр та бүхэн бас шууд high voltage on the other side. I mean, ухааж үзэх, нөхөж үзэх юм аа хийж болно шүү. because otherwise it does become quite tricky for them to rotate. Be it towards the eastern part of the map. Гэтэ яг YouTube-ос үзэхээр манайхан ч нөгөө тэнд YouTube дээр харьцангуй цөөхөн хүн үздэг, яг сонгож үзэх хүмүүс үздэг болохоор жоохон уйдгартай комент энэ дээр бичиж болохгүй ч гэдэг нөгөө яг сайн хийгээд орчвол Google-ээр сайн-дад орчих юм бол бас комент бичиж болох боловч нөгөө ихэнх үзэгчид Facebook пэйжээр үзэж байгаа болохоор энэ дээр ирсэ Yeah, not just that. We saw quite a lot of funny хүмүүстэйгээ хамт байх дуртай гэдэг юм шиг YouTube-ос ирлээ уйдаад энэ гэж ороод иртээ. Акшн арай л заримдаа төрдөд байх юм аа гэсэн мэт цагш. Өнөөдөр чи яаж өдрөө утас ч цэнгэлэхгүй байх юм гинэ чаасаа. Айгуу амар ширүүн бороо орсон шүү дээ орой. Тэгээ одоо тэр нь уулаараа магадгүй цас болчиход байгаа юм болов зарим газар цас орсон байна хий. He tried to potentially maybe flank, but all by himself, and you only have 3 players alive. And that late inside a game, I personally think so. You should try and stick together. Зэнгэд сайхан бабын тулаа хэлсэн. Камера ангуудаа тоглолтын тайлбарт орцгоё. I don't think anyone would have predicted that people are going to be sitting on rooftops like 7 houses down the row and just watching that. Diverse. So it was an honest MABETEX Cities for DAY2. The GODLIKE сталвардын 2 дахь map дээр унжин хуваарийн дагуу. You have to leave a few players back as a backup. Yeah. Have you ever heard this line? Татбако сток чиглэлтэй онгоцны нислэг. Yeah. Сэнгог map дээр баг тамирчдынхаа чигний дахиад харъя л да манайхаа. I mean, I was saying, in a game in the genre of battle royale, whoever wins. Үүр жанчууланд амар цас орж ийнэ өө зөө өвөл болж байгаа юм байна л да. Эрбол аав нь одоо IC win chicken dinner хийнэ гэсэн байна. Speaking of paranoia, already do see or do hear shots we MABETEX vs Datrix Gaming high voltage Malik Diverse нүрсэ дээр Victor-тэй спрей өгөөд ноклоод авч байгаа юм байна. now they want to take over this entire throne. But two teams unfortunately are way too greedy for this. Bootcamp-ийн хүү Datrix Gaming болон MABETEX-ийн хоорондоо төвлөж буусан. За Bootcamp-ийн эзэн GODLIKE сталвардыг байх гоогоор чи юу би юу гэдгийг үзэхэр шийдсэн юм зү. За энэ хүн Malik ямар ч байсан ихний first blood-ыг хийж авсан. Not push, just exit. Dax, leave. Don't push. Just leave. Don't. IC ороод ирж байсан юм зэрэг өө chicken дэх баяг өнжүүлсэн байхын навш гинэ. За мэгмүрцэндээс такс амжилт залаасаа гэ 5,000 төгрөгийн дөнөөш орж ирсэн байна. Мэгмүрцэндээ маш баярлалаа. Who do you think is going to survive boot camp between these I two think teams? MABETEX has got this, without a doubt. Why? I think they are going to back off. I don't think I've seen MABETEX force early fights ever. Well, I personally think some MABETEX are really being paranoid, and they want to take this fight. Look at them; they're not backing off. They're just holding the lines. Oh, Leo is in such a perfect position to finish off Paragod. Look at this. He is, but does he know that he's over here? I don't think so. Paragod is visible out of that one, but one thing that is visible for me is that cute little kitty. Dax para за noise cancel-ийн хөвтөж байгаа таваалагч MABETEX Burn Apex. See Baron or Apex through the windows. He's going to get up to take a few shots, Dude, and it's then so Leo cute. is just going to shoot him in the face. Oh my god, it's so cute, man. Ёо ямар хөөрхөн юм бэ мууч хартаа. A small little butterfly right there. Яа. Oh my god, it's so Хөөрхөн наац үе. Гэтэ би ч нэх муурн дуртай жишэлтэй гэтээ яг уу харахад игдүүтэй л харагдчих байна. Jacket has bunny. Би топ болохгүй юм байна л да гинэ. IT спорт туршилтаа сайн хийж байна гэсэн мэт бимцэрэн. I love cats. What about you guys? Let me know in the chat. What do you guys love? Are you a dog person or a cat person? Let me know in the chat. What about you, Johnny? Are you a dog person or a cat person? За даагүй cat үлгээд асуугаад байна би гинээсээ. So you basically Магадгүй гүлгэн нохоо надад арай дээр санагдана. humans don't usually love Johnny. Are you sure? You love it. Цасараа цасан шуурга болж инэ. House if I can keep it indoors. I'm okay with it. What about a dinosaur? MABETEX vs Datrix Gaming Bootcamp-ийн хүү дүүлэг хийх гээл баг тамирчид нэглээд ойрцсон би рүүгээ Pretty awesome. хоёр давхар Yeah, when he would eat you. Don't lie.
За эндээс MABETEX-ын DATRAX Gaming илүүний тэгээд авчих юм бол тоглолтыг гоё эхлүүлэх нь штэ. Залуус Liago DPS перцээ явж байгаа. Сууж байгаа штэ Dax-ын пара сууж байгаа. Эхний нокдауныг Liao гэсэн гоё байна штэ. Үргэлжлүүлнэ. Volley. Хоёр тамирчдын дуусгаад авсан MABETEX vs DATRAX Gaming. DATRAX-ийн хоёр тамирчинтай үлдлээ. За сага байфтар бол DBS-тэй явахтаа тэгэл гал штэ үнэндээ struggle за эсвэтлийн camp дотор Jax struggle за ямар ч байсан камерлад хан дээр сууж байгаа асалт доотлын давхар асалтаас Leader spread ирсэн за одоо эндээс нь асалт руу шахаад өгөөлгөө дээ volley асалт нокдаун өгсөн nice shot үдээс шүү залуу man volley MABETEX 3 kill point гэсэн DATRAX-аас шагал ганцаараа соолоо үлдсэн. Үнэндээ GODLIKE сталаар bootcamp дээр байдгүй ч гэсэн араас нь буухгүй үед нь бол MABETEX бид нар болоос те bootcamp дээр эзэн шүү гэдэг батлаарууллаа. City Sport бол ruthless aggressive warriors байлдаад Spook дээр ногтон sleep note-ыг дуусгаад авсан. Эхний kill point City Sport багтаа авчихсан. За гадна тал Liquid гитээ дарж байгаа. Zaki өөрөө гитараад Spook дээр revive хийх болно. Liquid-ийн хооронд шахаад аваад ирчихгүй л Liquid-ийн атгасан Ned Castle Lucifer нийлэн зайтай байгаа юм байна хоёр тоглогчоос. Zaki Liquid-тэй үүсэхүү байрхаа за Liquid-ийн атгасан Ned цаашаа орох юм бол Spook-ийг дуусгах магадлалаас өндөрсгөө дээ. Тийм учраас Zaki за тогтож бас барьж чадахгүй л Dax struggle MABETEX Liago нуусан батаж Apex Dax struggle-ийг дуусгаж өгсөн DATRAX Gaming-ийн хүү 16 дугаар байранд kill point-тэй тоглолтыг орхон гарсан. Өнөөдөр монголчуудын өдөр байх болно гэсэн маань бим царн тэглэхгүй яах вэ? Spook дээр за босгоод ирсэн ямар ч бас энэ хооронд гитийг дарах хэвээр та дараад авсан Liquid руу Zaki Spook-оор зэрэг шахчих боломжтой. Zaki дээр Liquid-ийн Ned орсон. Яа. Lucifer Kesa шууд машинтаа шахаад очоо Liquid аршаа наалантаа эндээс өөр сонгол Liquid-д үлдэхгүй штэ. Аашаа налаад гүсээ Spook-ийн ахлаас нь гараад спрей өгвөл Liquid-ийг унгана. Liquid амжаад модны cover-т орчиж байгаа гэсэн чинь Lucifer унгачиж байгаа юм байна. Lucifer Campaign зүүн талаас нь орж ижил Lucifer. Араас нь ruthless aggressive version тамирчид Liquid дээр revive хийгээл хүн дээр бол ирхэн тодорхой. Lucifer Liquid-ийг дуусгаж City Sport-ын 2 kill point хийж авсан. Монгол баг тамирчид үнэхээр гоё тоглолтыг эхлүүлж байна. Бүр үнэхээр огшмор өдөр байна шүү өнөөдөр. Now going to be down 2 players, only Sus and Smokey remaining, and they're not too far away from where their teammates went down. They will have to be extremely careful. Also, as Ruthless Aggressive Smokey батан Sus хоёулаа үлдлээ. Liquid Sleep Note-ыг elimination болгож алдсан байдаг юм аа. City Sport. За байгалийн эхний дрофн дээр юу ч 560 шигтэй 3 сеттэй буусан. За 100 та кит бас бууж байгаа юм байна. Airdrop one's going to be on the board, and AUG once again. Today, first airdrop has just been the AUGs, huh? Yeah. Not really a favorite weapon of the players, but I mean, if you do go for an airdrop, might as well just pick it, right? Of course, it's a good weapon with a level 3 vest. But right now, it seems like in no man's land. Одох гоё яндаа л гэсэн байна. Үнэхээр гоё байна. Bootcamp монголчууд их гэдгийг харуулж чалаа MABETEX гэсэн байна. Тэгэлгүй аах уу? Дэлхийн каст болноо мунзы Эрдэнэ элэг Эрдэнэ натаас гээд 10 кадаг нааш орж ирсэн. Маш баярлалаа Эрдэнэ элэг Эрдэнэ натаа. Уран зориг өгж байгаад баярлж шүү. Let's see though where the next zone is going to move. Also, how do the Warriors plan on crossing that river? Look at this. Баяр сайхан жанлууд сайн өгсөн байна. Сайн орой мэндэргий. Цагш MABETEX сталаар тойрны их ялгаа авах уу гэсэн байна. Зингэд bootcamp-ийн зүүн талын ground-аас Elentrex би шоул байшингийн дээр суусан MABETEX-ийн тамирчдын инфог аваад сууж байгаа л үү дээ. Нэг цагны шахаа явагдаж дуусгаад 1 минут 20 секундын хугацаа. Гүрэлүүдийг л эрт унгаад баймаар байна гэсэн баяр хөөн хоёр.
kind of a surprise that Painan is abandoned already. There's not a single team present in that position. But look at this, Lucifer from Seal Esport, it looks like, has taken a lot of damage from the distance. It's going to be extremely low. Starts putting up those bandages to get his HP up. Makes sense. Has only one first aid on him as of now. And first aid, it seems like the most important thing on Sonic these days, because the heal battle... Цахаг за би нэрлээ цастаа шүний минь IC мөсийг хөлдөөнөө гэсэн байна. Окей. Сайн аа. Ажил төр сайн мэстэ бро. MABETEX-ийн за артлын граундаас инхүү Seal Esport. Baron just scouting out on top of the hill. Of course, Seal is quite hurt. Scarlet Mafia Ninja trying to kill Rig дуусгаж авсан. On the other hand, T2K, they just lost out on a man. As soon as I said, even this fight, I saw it coming. T2K not having a great start for themselves. All the time, they just seem so unorganized. The IGL is definitely struggling. Буугаад ирсэн. UB office дээр хийдэг нэг ажиллана. Окей, ойлголоо бро. За байлан 3 дахь рафнд WM 3-ын за дуулах хантаас да гил сүйттэй буусан юм байна. With the upgrades, of course, and a ghillie suit. Ghillie suit can be really helpful on this map. Тэгэлгүй ах уу гил сүт бол үнэхээр хэрэгтэй яг энэ сайхог map дээр. DBS and a ghillie suit, and you're just prone in the grass in the last circle. Or in the Шинхэн топ шүү гэсэн байна. A 1v1. За Seal Esport-ын тойргийн центрийг эзэлсэн гэж хэлж болохоор position дээр байгаа бодлол тойргийн гадна талаас DRS game high voltage за IC Esport-ын тамирчид ер нь орж ирэх шаардлагатай болж байгаа юм байна. За магадгүй Paradise Resort Bootcamp гэсэн энэ хоёр resort-ийн хоорондох зайн дээр place and center бүржиж ирэх юм бол за элемжирсэн Yeta утаар Ruthless Aggressive verse Smoky Mola тасан Yeta ута хоёр тамирчны эсрэг үзэх хэрэгтэй. За артлаас нь гэтээ Elmtrix ороод ирж байгаа юм байна уу? Баг тамирчид нөхөд доод ирлээ мөргөд доод ирсэн. Rov official eliminate хийгэр шийдсэн баха. Orange дээр knockdown-ыг саас өгсөн, саасыг knockdown авсан. Smoky энэ дахиад Yeta ута дээр knockdown. Smoky яа артлаас хийн дунсан гэж MABETEX Apex дунсан байдгийн. За Ruthless Aggressive Force их уу тик хилтэй 15 дахь байрны дэлгэнэт 14 тимийн 54 талаж Elementrix 2 knockout аваад бас байдлыг өгөх шахлаа шүү. Ruthless Aggressive Force. Yeah, I mean the possibility was going to be there, but Elementrix I think are going to be the happier bunch. Since they haven't lost the players, the revives are going to come in on the lads and they're going to be back on their feet soon. The two teams out of the lobby right now, 14 teams still remaining, 54 players still alive. And MABETEX it seems like are just... MABETEX 5 kill point хийж авсан. Одоогоор сайн хог map-ийн ихүү rank-ийг тэргүүлж байгаа. Араас нь Seal Esport 2 kill point хийсэн байна. It's right on top of them, so they don't really have Акутсу Юта хай оромд гайш гэсэн мэн оромд төргий орой сайхан өнгөрүүлж гинөө worry about lacking points because of lack of eliminations. They are in a very good position as far as the macro of the DRS алдарт DRS they're the last ones Killer YT rules OG Anti Delta гэсэн бүрэлдэхүүнтэй баг тамирчид. The Witch Club-ийн Kiva YT байгалийн трофиг лүүд хийсэн. IHC is going to enter the zone next. There are clusters right Backrad мөн аль байгалийн трофиг лүүд хийсэн. За Venom Legends Fragboy the trend to get legend болон Sandish мөргөд аваад ирлээ. Fragboy булангийн хэсэгт noise cancel хийсэн байгаа штэ. Sandishтэй дүүгээ Sandishтэй knockdown өгсөн. Sandish дуусгах чичрэх байгаа. За дахиад яа хифтэгээс 2 knockout өгсөн. За араас нь legend орж ирээг өгсөн бол Fragboy. Гэхдээ Fragboy гэхдээ үнэхээр чичирсэнгүй штэ. Хөөхий зүгээр л нэг унаглаа, нэг хифтэгээс унаглаа өөрөө улаан байсан. Араас нь legend орж ирсэн. Sandish Jenna хоёр дээр 2 knockout өгсөн. Venom Legends-ийн одоо жигнээс нааша шахаж ирлгүй яах вэ? 2 knockout өгсөн баг тамирч руу Venom Legends шахалтыг хийх болно. Акутсу Юта Stalwart яасан болгоны Stalwart Esport-ын сайхан байф дээр хуваарийн дагуу өнжиж байгаа шүү бро. Venom Susan Gangster Cabin зуршаага шахахгүй юм байна л да. Татмаг талаас орж иж байгаа баг тамирчид Trent kill-ийг шахахгүй юм байна.
За одоо шахахад тэ бас оройтсон л та. Хэдийгээр That was going on in the front, so 2 нокаут өгсөн байсан ч гэсэн Venom Legends шахаад ирэх хугацаанд хүмүүсээ ямар ч байсан босгоод ирлээ. За ингээд play zone хаашаа татах нь сонирхолтой байна. they can try and take the revenge. There's a chance they can try and Шахаа явагдаж туулсан 3 дахь zone хаана татах вэ? T2K is definitely in a big deadlock. Venom Legends without a Separators bootcamp хоёрын дунд л ерөөдөө цэлдэ татсан. За Divorce-ийн бол голын inside the houses. эргээс хөндлөн наашаага дараагийн зооны харж иж наашаа rotation хийж хөдөлж орж ирэх болов. IC Sport-ийн одоо бол байн талаас хөдлөөгөө явж л байгаад байна. Teams will not find themselves outside. DR зооны гадна тал 1902 зооны гадна тал Skylight-ийн мас зооны гадна талтайгаа. За тэгээд баг тамирчдаас гендер тоглолтыг үзүүлнэ сте. Яруу даруу янз бүр юм бол хийхгүй байх. Voltage was still on the Camp Alpha Island. A1NB have Elementary X-ний kill point толоод авсан. to the main island already. There's a massive cluster of teams moving towards the boot camp area. So За City Sport-ийн зүүнлийн high ground-д гой position дээр байна да. Mentrix have to be extremely careful though. They have the players of Seal Esport on the high ground right in front. Үнэхээр гой байрал дээр City Sport-ийн байрлалыг эзэлсэн байгаа хэрэг. So there is an opportunity for them to be sandwiched, but look at this. Divers Doki уртлаас high voltage өсөд аваад ирлээ Dok noise cancel хийсэн чулуун дээр cover-тай сууж байгаа camera-лаа сууж байгаа high voltage Assassin за хэдхэн алхаал наашаа гараад ирдэг юм бол Dok бол зүгээр үнэхээр амархан spray өгөөд knockdown хийн штэ. Next to him. Yeah, Doc. And right now, Нүрстэйг алдсан Divers prone around the rock. Viz Club vs 1952 1952 though. They have Jax атгасан нэ за Vecro руу бодвол Jax л нэдэг атгаж байгаа хэл та. Divers Doki ажиллал high voltage assassin араас нь Problem Malik ground нэр Malik дээр knockdown өгч боломж байгаа. За ийм л хурдан хөдөлгөөнтэй харж байна. Malik knockdown авсан дөө. Гэхдээ Doki Malik эргэж хаад spray өгч байгаа тэр хурд мурд яан гэдэг юм бэ те. High voltage Malik дээр knockdownтай болсон. 5 bullets. The max are definitely being loaded. Problem дахиад ийс knockdown өгч боломж байгаа. Problem дээр knockdown өгсөн байдаг юм аа. On their feet, able to reposition themselves pretty well inside of fight. Doki ихтэй ноксон. They're finally able to shut down. High voltage дээр double knockout өгсөн. Assassin тулж байгаа. Assassin jiggle That means now Jiggle will need to try and pull something off East. as an IGL. Assassin 2 is Sticks. there. We know what Assassin's capable of as well. One of the best assaulters inside the lobby. Яа, Divers. Clutch it out, but definitely it's gonna be Assassin артлаас спогод Assassin дээр knockdown өгч боломжтой. Улаас нь тоглож тэр өртөө 2 шат тутуштай. Sticks-ийн зүүнлийн хайграндаас бас spray орж ирэх юм а. Сая бол knockdown өгч боломж байсан. Dog Jiggle Dog-ыг дуусгачих байгаа маань. За Sticks гэсэн дүүл. confirmation flown in as Яа, Jiggle-нэ Sticks дээр орсон. За East well. High voltage. They're High voltage хүмүүсээ байрхаас гадна knockdown өгсөн. Jiggle ушаа шууд шахсан жичрээ шахаад аваад ирлээ Jiggle. Jiggle Sticks-ыг дуусгасан. За East цаанаа үлдсэн. Malik дуусж байгаа юм шүү. За Malik дууссан. Jiggle Assassin гэсэн дуу уулцсан. Doki эсрэг шууд. За East эсрэг шууд шахаад ирлээ Jiggle. East-ийг дуусгачлаа. За High voltage 4 kill point-тэй. Divers 2 kill point-тэй 14 дугаар байран дээр тэмцээнийг харамсалтай өндөрлүүлчлээ. Entire team on the other side. High voltage шүдний өвчин штэ л гэсэн байна Divers. Before should take place. But now you have to worry about TRS on the other side of the river. Zenal Padres Resort дээр TRZ болон Skylight Gaming-ийн тамирчид position дээр байлдан эхлүүлэх гэж байгаа бол артлаас нь тун утга IC Sport-ийн тамирчид орж ирэх юм байна. Padres Resort-ийн уршаа за яг л bootcamp-ийн хоёрын хооронд татдаг зоон татсан. City Sport-ийн зооны центр дээр high ground дээр маш гоё position дээр байгаа штэ. City Sport-ийн байрлал бол үнэхээр гоё юм. MABETEX bootcamp-ийн ажлаар DRC Gaming тамирчид rotation дээрээс нь spray өгөөд хоцорж байгаа байна да. Суулаад аавна гэж байдгүй л ах та. On the other hand, TRZ, they have one man on top of this entire area. So that means they have noted down every single movement that the players of Skylights Gaming are trying to make. За, ихөө Padres Resort дээр болж байгаа хоёр багийн тулааныг IC Sport-ийн мэдээж гадна тал нь чимээгүй хүн ажиглаж байгаа гэж найдаж байна. TRZ болон Skylight Gaming хоорондоо ихөө Padres Resort дээр хамтдаа Into a mistake. But is that really going to happen though? За, татмог талаас Venom Legends Trend to Kill-ийн орж ирэх бол A1 Sport-ийн голын эргээс орж ин. За, TRZ, Atomic, Madcat, Mamba, Sid Lucifer, A1 Harder knockdown-ыг өгсөн. Nature from both these teams, but especially TRZ.
They're not even moving an inch, but at the same time, TRZ, they're spread out pretty well, but they need to look at the back as well. As soon as the positions given away from the players of TRZ, IHC will instantly Atomic adrenaline syringe гэцрүү шахал boosted үргэж гал үүсгэндээ. DRS Gianti high voltage to knock down. There on the rooftop. Definitely adrenaline is going to be spiked up. High voltage ганц удаа ясан дээр хамаг нэр хүнд нь унаад дууссан шүү дээ. IC Alex дээр Matka спрего 40 damage өгчлөө. Ziol нааш шахаад байсан. Ziol Atomic дээр knock down. Matka тий явуулсан нэдэнд орчих үедээ. За Ziol дээр нэд орсон. Харахгүй дээ Ziol бол сая Atomic-ыг унгаад өөрөө ерөнхийдөө улаацсан байсан болооч харахгүй нэд орж ирсэн нохкорчлоо. IC Alex IC дээр нэд орж ирсэн. Яа энэ ямар аимшигтай нэдийг Raid явуулаад байна. Matka тий нэд юм байна. Alex артлаасаа шахуулаа. Raid Alex-ийн артлаас спрей өгсөн. Alex уулан 3 knockdown TRC 2 kill point хийж авах боломжтой болчлоо. How did IHC just fall for that? DRS Gianti high voltage дээр knockdown өгсөн. За high voltage 4 kill point-тэй 13 дээр унж байна. 12 тимээ 41-ийн долож IHC Sanchir-ийн зүүн талаар Madcat хашаад байгаа шууд авж байгаа. Sanchir Madcat-ыг унах боломжтой. Дахиад 2 shot нэмээ Pro нэмээд унахсан. Араас нь Mamba гарч ирж байгаа. Sanchir китийг дараад хөвтөж байгаа. За китээ дараад Mamba наашаа шахаад иртгэл юм бол дахиад тэгвэл штэ асуудал ахгүй штэ гэсэн чинь Mamba гихтээ Sanchir дуулсан. За IHC Sport-ын 1 kill point-тэй 12 дугаар байран дээр унчлаа. 11 тимийн 39 тоглогч. TRC 4 kill point-ыг инхүү Paradise Resort-ээс хийж авсан. Venom Susan Trent гэхлэн Jane-ыг бол чулуун дээрээс нь гарахгүй байгаа юм байна. Гэтэ сая бол IT Sport сая бол зүгээр яарсан шүү дээ. Эсвэл IT Sport зүгээр зон руу явах сонголтыг хийх хэрэгтэйсэн. Тэртээ тэргүй Paradise Resort-ээр Scarlet Game болон TRC байлдах гад байжсэн шүү дээ. За тэгээд одоо чөтгөр бөөмөдөгдөө. Evan Gazor Trent гэхлэн сайн дэшид дууссан. Evan Sport 2 kill point-тэй. Jane-ыг олж харсан байдаг юм да. Jane бол Snake-лэд хөвтсөн байгаа толооч. City Sport зүүн талдаа DRS Gaming-тэй байлж байгаа. DRS-ийн үйл зөвжийн хажуухан талд Evan Sinister байгаад байгаа юм байна. MABETEX-ийн зооны гадна талаас орж ирэн Trent гэхлэн Jane дэндүү улаан Юсгэж ирэх байна дэжтэй тоглогч Jane дээр яа Evan-ийн хоогийн нэд ороод ирлээ. За энэ Trent гэхлэн 2 kill point-тэй 11 дээр байранд орсон. Teams remain 34 players still alive. Zone quite close to where the Evan Sinister DRS rules явж идэг knockdown. So Skylight Gaming is so Evan Sport rules явж за уснаас гарч ирсэн Killer White Sinister-ыг унагсан. Killer White Sinister-ыг бүр дуусгачлаа. DRS Gaming Killer White Delta Giant гэсэн надаш 3 даж тоглоод цааш үргэлжлүүлнэ. Skylight Nima ганцаараа соолон Боро AJ knockdown-та Nima дэндүү улаасан. TRZ-ийн чинь ширүүн байх чинь вэ. TRZ-ийн тоглолтыг бүр үнэхээр хараагүй юм байна шүү. MABETEX 5 kill point-тэй 10 дугаар байранд орсон. City Sport-ийн MABETEX elimination хийж авч байгаа юм байна. WEEK3 зөвмөн элемтрикс оронжид knockdown. Lucifer MABETEX-ийн байрныг дуусгасан. За ингээд 8 тим 25 тоглож үлдсэн 9-дээр 4 киллтэйс нь TRC унччаа. За TRC-г би бүр гайхаад байсан. TRC-ийн тоглолтыг бүр үнэхээр бас мэдэхгүй юм байна дээ. Scarlet Game-ийг хамж ирсэн. Немо бол туршлагаараа авч хаялаа л да. Үнэхээр Scarlet Game бол TRC-гийн хажууд бол хавьгүй илүү баг штэ. Elendrix Siete Uta Precious дээр double knockout-ыг WEEK3 Octopus өгсөн. Plays on DRS Gianti нөхөрж гаргадна. Octopus Precious-ийг дуусгаж киллдэд авсан. Зооны гадна талд Elendrix-ийн elimination боллоо. За Elendrix-с ганц соло тоглож үлдсэн байна уу? WEEK3 Octopus Kiva YT Тойргоо шууд ороод хүлээхээс юм аа л гэж энэ одоо нэрээ. 1902 Dante Scarlet Nima дээр knockdown өгсөн Mr. Burrow. Улаанштай Mr. Burrow. Дэндүү улаанштай Mr. Burrow. За цаанаас entry гаж ядуулсан уу. За ийхүү Scarlet Game 2 kill point-тэй 8 дугаар байранд elimination болж байна. 7 тимийн 17 доллар тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Stellar-ыг байхгүй болохоор нэг л эзгүй гинэ цагш. Jax болон entry багаар 4 kill point-ээс 1952. City Sport Evan Sport-ийн таймерчдыг гадна талаас нь compound-ыг бүрслээд аваад ирж байгаа байна. За City Sport-ын Evan Sport-ыг үнэндээ elimination хийгээд авчих юм бол зооны центр бүр үнэхээр хайр байж тээ City Sport дээр. Иргэн нэртнээ сайн орой мэнд иргэе. Сайхан амарч гинүү.
Esports are aware of the fact that A1 Esports 1900 Jax Vitsing Kivag дуусгасан. Octopus зүрүүлээд Jax дээр ногтоо нэгүүлээ. Plays in the Wits Club-ийн Octopus нокорч байгаа Venus Susan Vitsing Kivag дуусгаж байна. За ингээд City Sport A1 Sport руу шахах гал хүлээж байгаа штэ. Энэ Pmpl A1 Sport-ыг эзлээл авчих юм бол City Sport-ийн зүгээр chicken юм шүү. Одоогор бол сайхан map-ийн ranking City Sport 7 kill point-тай төрүүлж байна. Seal so far, they're safe. They're in a good spot and they're chilling. Venom Legends is all the way on the edge too, and the next circle pops up. Yeah. Kind of favoring the team on the high ground. За 1902 артлын high ground-аас Still inside the circle though. The circle is fairly divided. Venom Legends Season 1950-ийн entry дуусгаж өгсөн. За 4 kill point-тэй авч ирсэн 1952 инхүү 7 дугаар байранд орсон. Араас нь 6 дээр Electrix 2 kill point-тай унснаар 5 тимийн 11 тоглож тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. DRS 3 киллтэй 5 дугаар байранд унсан. За 4 тимийн 10 тоглож. City Sport-ын за Deadly High-Ground-аас Venom Legends Season орж ирсэн. За тэгэл Deadly High-Ground-ийн Venom Legends-ийн тоглолтыг эвтэйхэн дуусгачих юм бол эндээ A1 Sport-тэй үзэх нь Vits-ийн дөммэн ганцаараа хоолой тоглож штэ. A1 Sport-ийн одоо бол үнэхээр нэрээ зүрх дараад чив чимээгүй үнэхээр noise cancel хийсэн байгаа штэ. Seal төгсгөл хийх хэрэгтэй өчтөр чикний алдсан гэнэ бэмцэн тэглэх байх уу? Seal араасаа бүслүүллээ л гэж гайг байхаа Seal Sport-ийн би гайг байх гэж бодож байна. За эхлээд зөв Venom Legends-ийн High Ground-ийн тоглолтыг elimination хийж аваад A1 Sport-тэй үзэх нь зөв сонголт байхаа. Seal Kessээ ушаа нээдэг атгаад зэрэг шахаад явсан. За сайхан мап бол гэхдээ эвгүүлтэй үнэхээр хэцүү энэ өндөр ногоон өсөн дотор зүгээр л снэк хөдөл байж байдаг штэ. За би гарлаа шүү мөгчл санжаасрын хоол амжилтанд орлоо шүү гэнэ. Окей жирэд орчоо. Одоо Seal дараа инсталлер тэгээд IC тэгээд map chicken нэ гэсэн байна. Баяр хүн хоёр. За gangster атгсан нэ. За gangster бол энэ чи domain руу нээдэг атгаж байгаа юм байна. Domain-ийг дуусгаад авсан. За Wits Club-ын 5 гэлтэй 4 дээр болсон. За ингээд 3 тимээс нь болож үлдлээ. City Sport-ын Venom Gangster болон Season руу снэглэж авсан. За Season яг урталт нь байгааг Seal Zaki info авсан штэ уг нь. Яа, info авсан штэ дуусгуулчлаа. Spooky Castle Lucifer яагаад шахгүй энэ хоон байсан бэ? Seal ямар гоё info авчаад спрей өгчөөд өөрөө контент дээр нууч. За Spooky дахиад knockdown. Зүгээр л снэглээ шахаж болохгүй хорвоо байсан юм уу? Lucifer дээр Season knockdown. City Sport-ийн elimination хийжлээ. Ёо. Seal 7 гэлтэй 3 дээр 2 тимийн 5 тамирч. Venom Season Gangster нэрс A1-ийн 3 тамирчсан. Тийч одоо ч нэ тэгэхгүй бол үнэхээр амжихгүй байна гэнэ. Окей. Ээлтэй те нэр үнэхээр ээлтэй үсттэй сая бол. За Gashore дээр Season-ийн knockdown. За A1 Sport-ын чиг идчихлээ. Юу болчваа гэнэ. Юу болох байх вэ? Зүгээр л сайхан map бол угаасаа л зүгээр бүтэн снэкүүдийн үлгийн нутаг штэ. Тэгэхэд чинь сая Zaki болол тэр снэклээд яг уртлын ногоон үсэн дотор хөвтсөн байгаа тоглолцыг олж харсан уу? Харсан info авсан байгаа. Тэгээд сая спрей өгөөл контр дээр нөөрөл өмчлөө штэ. Victor дээр спрей өгсөн. За A1 Sport багаараа 748 damage 748 damage гэж юу гэсэн үг юм бэ те? 6 kill point-тэй 21 оноо цуглаж чадсан. Гэтэ damage гэж юу илэрхийлж байгаа вэ? Энэ баг тамирчид хэрхэн одоо чанартай байлцیں те? Ямар damage үзүүлж хэрхэн баг тамирчтай одоо дөвөлцیں гэдгийг л үзүүлж байгаа үзүүл. Гэтэ City Sport-ийн баг үнэхээр сая бүр үнэхээр өөлдөөл гимээр байна би. Нэрээ. Тэр ямар гоё хайртай татчихсан. За тэгвэл хэрвээ болохгүй байсан бол City Sport-ийн Deadly High-Ground за болж ил та тэгвэл A1 Sport-ийн Camping эзлээд ингээд шахаад явж ороод тоглолтыг хийж болохгүй байсан үнцэг юм уу? За A1 Sport-оор байлдаагүй гэхэд Deadly High-Ground Venom Legends ердөө бол 2 тоглогч штэ. Бүтэн багаар явж байгаа 2 тоглогч дээр Zaki тэр бутан дэсэн тоглож байгаа бол чараа дисплей өгвөл чичрээл дуусгал заахаа сумлаад тэр онд нөгөөх нь counter spray өгч байгаа ч гэсэн хараас нь хэрвээ City Sport-ийн 3 тамирч ойрхон цагтаа шахажсэн бол арийнхаа тамирчинд шууд энд хөвтөж гинэ гэж ноклал нэг тамирчны эсрэг гуруулаа үүсэх бол шал ондоо л байхс штэ. Камбер сайн байна уу? Орой мань төргий. Damage энэ юу вэ гинэ алтаж байгаа зэрэгт. Яа, гэтэл бүр үнэхээр сая бол үнэхээр бүр галыг асаас эхэлсэн үү эхэлсэн. City Sport-ийн үнэхээр гоёор тоглолтыг эхэлж чадсан байхгүй юу? City Sport. Би бас City сая энэ сайхан маптер чиг идчих юм байна яа. Ямар гоё юм бэ гэж харж ирсэн.
Одоо Сил энэ жилдээ яах вэ гэсэн маань яах вэ те тийм Сил спортын бол туршлага сууж байгаа өөртөөхөө бас те тоглолтын арга барилыг бас олох гэж хичээж явж байгаа баг. Гэтэл зүгээр саяны нөхцөлд бол тэгэхээр бас ээлдэл гэлээ штэ. Би бол үлхэн энэ хоёр талыг чиглэнэ ш нэгж Devon спорттой үдсээр байгаа л чи гэдчих болов гэсэн надад бол тийм гордлого яг үнэн гэхэд байсан юм аа. Зэ ямар ч байсан тэгээд тоглолтын 2 дахь мап өндөрлөлөө. Одоо дахин Miramar мапын тоглолтын дээр хизүүлээ Монгол баг тамирчтай уухалан дэмжиж. Нэг мооло байгаагүй ма хаашаа юм Заки. Мусныг нь мэдчихэж ингэж нэгээрээ шахаж өгөх байсан юм уу гэсэн баяр хоёр. Батараа 2 чигнээ алдлаа Сил гинэ бямцраа. Хаа инамаас ирлээ гэсэн минь наран цэгнараа. Гадлас төв байхгүй болохоор IT явахгүй байгаа юм шиг санагдаад байх юмаа гэсэн байна. Хаагээ за юу чигэндэг вэ? За F1 спортын 798 дэмэжийг үзүүлж чек хийдлээ. За Venomous Use-ны дэмэж 801 ганцхан тоглогчтой тэмцэх хэмжээний дэмэжийг бүтэн багаар үзүүлсэн F1 спортын. За Sil Lucifer араас нь TRZ Madcat, MABETEX Volley, 1950-ын Jax гэсэн тоглогчд маань player focus багтаж байна. Мунзуу t-shirt янзаа ажиж шүү найстаа нэгийг хахаа гинэ. Энийг би сүүлд зүгээр нөгөө Monly гээд хэвлэл юугаар зүгээр яарот хийлгсэн юм аа. Тэгээд бас юм хар малгайтай хүүдий байгаа хүүдэн дээр бас яг энэ адилхан. Одоо энэний арталт ингээд харагдах нь Custom Monzokza энэ нөгөө бас лого бол томоороо нэртэйгээ байгаа. Тэгээд хүүдэн дээр бас яг ингэж адилхан хийлгэж авсан. Бутаараа л шахалтаа гэнэ жагаа сайхан дорч. Тэнгис хаа орой төргий. Танк гөрөлөд навшин төлгнүүд гинэ. Гэтэ адилхан л снеклс юм бол манай дөрөв тэгвэл босоогоор биш снеклэд шахвал бүр гоёч болох байсан юм уу тий энэ ч та сайхан мапд угаасаа тэр жигтэй л снек штэ. Ялангуяа ингээд сүүлийн тойр сүүлийн одоо тоглолтын нөгөө шийдвэр хөрх мөчд болол amazing support and such an amazing teammate to Susan in that point, but these two lads, I mean, За 7 дахь маптер F1 спортын 21 поинтыг цуглуулсан бол Venom Legends 19 оноотой, Sil Sport 17 поинтыг цуглуулсан. За Viz Club 13 поинт, MABETEX 6 оноотой, DAY2 2 оноотой, IT 2 оноотой энэ хүү тоглолтыг өндөрлүүлж байна. I mean, I really want to speak about the last fight once again. Yeah. And I would say Venom Legends, they had a really good crossfire setup. They both were, they had a little bit of distance between they would them. have fallen to one nade together. Yeah, they could have. They would have. Тэгээд бас нэр шидэг хаях юмудаа шидээд таяад явдаг гэж л дээ. Тэгээд та. Эсвэл л би бодож л да Sil Sport-ийн магадгүй бас гоё бартсан байж магадгүй. За араас нь шахаад яваад унах чи гэд тий. And then as soon as I said, as soon as the first man fell down, the rest three players stood up. They were not prone anymore. They stood up and they started. Гош байна гэсэн мэн тэнгис. Төсөн жуулаад зал инамын сэлгээ гинэ. Okay, A1NB. Цэбарк I love you гэсэн мэн сая зүгээр яашлаа төр зур хүлээж байх юм аа гэсэн мэн жахлан төгс магадгүй. Then you have raw officials fight that we witnessed. Demo map байвал болох юмсан. Хаврын Pmpl шиг гэсэн байна. Хүлээсээс дээгүүр DAY2-аас тоглоод байгаа шүү гэнэ. Pmpl зэрэг төлөө Divorce-ын залуучуудад үнэхээр тоглолтыг гой хийж байна. Ер нь Divorce-ын залуучуудын тоглолтын хэм маяг нэг тийм темп нэг заалын дайри нухай гэдэг темптэй юм шиг надад санагдаад байгаа. За ингээд 7 мапын дараах байдлаар Janmar Sport 68 поинттай байр хадгалсан хэвээр за DRS game нэг байр дээшилж 67 поинттай 2 л орж иж байгаа юм байна. Divorce-ийн нэг байр даашилж 3 дээр. F1 Sport-ийн 9 байр дээшил 4-р байр л орж ирлээ. За Sil Sport 8 байр дээшилж 6-р байранд орж ирсэн. За Divorce 3, Sil Sport 6 гэсэн
Монгол 2 баг танилцуулаад эхний ямар ч байсан 3 дээр 6 дээр ийхүү 7 мафийн дараах байдлаар ирмэлтэд явж байгаа. За тэгээд үлдсэн баг танилцуулаад мэдээж 10 дугаар байраас хоошоо байж таарна. Гэхдээ Сил одоо чекинг гинэ. За. Godlike столоотын 13 дахь байр дээр буюу 5 байр хоошоо ухарсан. IC Sport 4 байр хоошоо ухарч 16 дээр бичигдэж байгаа л MABETEX-ийн 1 байр хоошоо ухарч 17 дахь байран дээр жигсэж явна. All right, that was just a moment. Like, let's just leave it at that. That was just a moment. Bad play, and kudos to Venom Legends. They played it out perfectly. Anyone wants to say, I think that has. За ингэж Miramar Mafia-ийн тоглолтын бодохгүй эхлэх болно. Clutch of this week. I mean, it was. Сил чигэнсэн бол 26 оноо дэвшлэх байлаа л гэж. That was it. That was the game done and dusted. Whatever happened happened. Now you need to think about the next one. Necroc is the next match. 8814 1083 дугаарлаа. Хүүтэй басан баяр хүргэе гэд мессеж чийдэг өөрөө манайхан гэсэн байгаа юм баяр. Атанчлаа огтой бидэд тахаа Facebook хэд хоног асуудалтай яаж байгаад орж ирлээ гэнэ. Тийм үү бро. Даан харагдахгүй байгаа гэсэн. Second Miramar for Godlike Stalwart. They missed out on the first one. They barely missed out on the first one because they did not have utility. I mean, does that really count though? They still had a fair shot to try and pull something off. Yeah. But maybe, you know, inside this PMPL, there's always been one thing with the players. Энэ фоны анхны чиг нь хахаа гинэ. Open the day off with a chicken dinner. So maybe on this second Miramar, they can potentially pull off a chicken dinner. There's definitely. Габ харандаадаг явчихсан байх манай хүн хурандаа л явчихсан байх та. Going to be on the players of IT too, because IT and T2K, these are the two teams inside this week. I want to see them amp up the pace even more. I mean, IT, it's more kind of being like inconsistent, but the only reason I'm saying inconsistent is because. Өнөөдөр суллагдаад гинэ. Хөөхи Facebook-ийн хорионд орсон байсан юм уу? Тэ бараг IT гэсэн комментиг бичсэн. That is still not consistent. Утнаас мөхтөд sorry нэ за бүжгэндээ явлаа sorry гинэ. Окей. За сайхан бүжээрээ. But again, grand finals, that's going to be a whole nother story. As I mentioned, it's going to be a whole nother rodeo. For now, Johnny, it's time for us to make the predictions. And you know what? I'm going to let you go first. Yeah, I would just go with Godlike Stalwart for this one. Yeah, I think of course. The previous match, the previous run on Miramar, it was quite decent. And I think today they look a little bit better than yesterday. Just the fact, two things. The Warriors were doing pretty well in the previous Miramar, so their win was pretty justified. Along with that, I think Godlike Stalwart, just the fact that they had to go for that open push without any utility was that pretty much guaranteed them taking an exit before the Warriors. So this particular game, hopefully things go their way, but whatever happens, only time will tell. What about you though? What's your pick for this game? It's really tough to say considering you already picked up Godlike Stalwart. So I will go with DRS Gaming. I think so. All right. DRS can try and pull something off here because yesterday they had 2 chicken dinners, right? So, and also back-to-back chicken dinners. So maybe today DRS can at least try and pull one off because from what I know, DRS, they had the first chicken dinner they had yesterday. Yeah. They had a lot of elimination points, but the second chicken dinner that they had, they didn't really have a lot of elimination points to back it up. So even at the end of the day, they were not in the first spot. They were on the second spot to end things off. So I would say the momentum has already faded away, so now it's time for them to construct the momentum. Sorry манайхаа өнөөдөр хичээлээ тараад ирээд нөгөө яг нөгөө ширүүн бороо орж ирсэн. Ширүүн бороонд цохиулаад орж ирсэн. Тэгээд толгой нь өгдөд юм гинэ. Тэгээд им тан өглөө. That gives them a lot of consistent points, not just placement but eliminations as well. Sometimes you do miss. Бацарх зэрэг Дакагаас гэсэн мань орой мөнтрийн Бацарх зэрэгтэй Кастер Монзо пэйж дээр мань фоллоу дараарай. Тэгээд лайв стрим таалдах юм бол өөрийнхөө чалга чинийг гоё шеэр хийгээд өгөөрэй гэж хүсэх байна. And that has allowed them to catch up to Godlike Stalwart. IT ягаад муу болчудаа гэнэ эрдэнэлэг эрдэнэт. So I think they will stick to their tried and tested strategies, and I think at the end of maybe day number 3 7 хоногс болоо Facebook-гүй байх их гоё амралт болт юм байна гэж та магадгүй те. Жихэн амьд харилцаадаа 7 хоног өнгөрсөн байх гэж найдаж байна. Хүрлээ болтоод ажлаа сая л дуслаа оройд орж иж байгаа. Sorry guys гинэ зүгээр дээ. Ажлаа амжуулсан бол ямаа да. Ажил төрлөө хийхгүй л амьдрал явахгүй шүү дээ юм ч та. Жи тоглолтын 3 дахь мап Miramar Mafia-ийн тоглолтын удахгүй эхэлнэ.
So again, they have already made the comeback. I'm still waiting for teams like GODLIKE Stalwart to establish some dominance. I'm still waiting for IT to establish some dominance. I'm still waiting for a team like Deadeye's guys to get back in form. T2K, on the other hand, it's been a complete different story. They're not looking like the T2K that we saw inside first week, or they are not looking like the T2K that we saw in the previous PMPLs anymore, because they are making a lot of rookie mistakes. IT спортынхан муу болсон гэхээс But you can clearly go and analyze the gameplay and the way they're trying to rotate inside the circle. It's just they're finding themselves in some of the most tricky spots possible. тийм болоод байгаа л гэж бодож штэ. Түүнээс ч цаадуулч I бас completely agree with that. I think this Михаил нэг бодол би гэдэг шиг цаадуулч бас нэг бодол байгаа ах гэл. Тэгж найдаад л явж байгаа да. Ойрд ажил ихтэй байна. Өвлийн бэлтгэлийг хийж нэхий дээлээ аваараа манахаас хахаха гинэ. За. Ууг наавкагаас нэхий дээл авах юм бол нэхий дээл аваарай гэж. За ингээд Miramar Mafia ангууд ниссэн камера аваад тоглолтоо тайлбар хийдэлээ иргэн орцгоё. They haven't quit. Their fighting spirits are still pretty strong. But hopefully they kick in before we reach the finals. Otherwise, it's going to be a promising situation for them. But ladies and gentlemen, the flight path in front of us right now. Манай хэд яагаад хойшлцгаа вэ? Divorce минь алсаар л байна уу гэсэн мэн. Divorce-ийн алсаар л байна. За Montenegro-с Porter Price чиглэл дангасан ч өнгөрөх болно. Divorce Stalwart Sport IT Completely playing flat path that's just tilted on the bottom. So again, we might see some early collisions over here. MABETEX was the city sporting баг таймч хварин дагуу энэ 3 дахь MABETEX өнжих болно. In this game too, they will either drop halfway and probably get the vehicles back in their court, and then maybe rotate all the way towards Hacienda del Patron, and that's what it seems like they're doing too. But look at where they've ejected out, Johnny. They've ejected out halfway in the planned fly path near Picado. So I don't exactly know what the game plan is looking like for this team. Well, let's see though how this is gonna go. And we do have 1952 headed towards the southern side TRZ as well. I hope these two teams made towards the So Graveyard Centerтэй тоглолтын play zone татж байгаа юм байна. The zone quite centered on the map. There might be a little bit of an early collision between GODLIKE Stalwart and the players of T2K, but I think both the teams are used to each other by now, so they know exactly how to avoid it as well. A1NB and Wizards Club, peaceful neighbors of Los Leones, again close to each other. Raw this time around, I think we're not expecting anyone to drop towards them in quite close to El Pozo, but Skylight Gaming just landing towards the northwestern edge of the city, picking up a few vehicles for themselves, and I think we all know they're going to head towards the Torremuda or La Cobiguera position. They do like to play from the northern parts of the map. So, quite a standard start to Miramar. We're going to Everyone is sport, Los Leones there. Early game. Just like we had in the previous one. That means podcast towers are... Мэгмэрсэн дэлгэртлээ арай ямаа нэрэ гэсэн мэт шүү дээ. Before I podcast don't know hours, how though. do you enjoy the podcast hours? I mean, I do. But at this point, it's like... Ганц толо хай бро гэсэн байна. Орой минь дүүргээ бро. Нээц минь юу вэ? Yeah. What are you talking about now? I mean, I don't know, man. We've already talked about everything, man. We've talked about life. We've talked about animals. Everything's already... Started on fire гэсэн байна. Yeah. Maybe what we can talk about is the chat. Miramar Mafia тулаан. За тэгээд дөрөв дэх map бол мэдээж Ирангл хамгийн сүүлийн map-ийнх нь Miramar Mafia тулаан явагдах болно. Janmar Sports цаар бол нэг цаар бол явахгүй бол бүр явахгүй. Janmar Sports-ийнх нь ч бас сонирхолтой шүү дээ. They do. They indeed do. But another Хороолол дархан менжид очиод үзээрэй гэсэн байна. Гэхдээ дархан менжид ч угаасаа нэхий дээл зарж байгаа л да. Чи хуваараа зардггүй юм чи. Би бүгдийг будаж өгд ингэнэ. Окей. Ooh. Because Diday's guys. well-organized team. Yesterday, 1952, we were able to see them in a bit of limelight, in a bit of spotlight all the time, but today, for some reason, that spotlight and that limelight has been missing. Yeah. The momentum has slowed down a bit for them. But I think they will be able to build it back up a little bit later in the day. Are you sure? Тэнгис MABETEX Sports гэсэн байна. Мөн зөв group chat уншаарэ гинэ. Underperformance
was I think 1952 do manage to stick around in the middle of the table every single time. That is where we have seen them be consistently like mid-tier, not anywhere Би below group the top chat 16, уу. outside the top 16 in terms of the overall ranking. Мөнхтөл дахин баяр уцаа төрөө гэж болох уу? За group chat-нд юу бичсэн болоо? 15th position, not even being dead Би last. өөрийнхөө утсыг нөгөө камер ашиглаж байгаа болохоор мессеж энэ төр унших боломжгүй байна. Breaking into the top 5 and just sticking into the top 5. So I think it's just the Dears Gaming, Delta Gianti rules OG, literally the top teams of the tournament. Killer favorites are the YT. ones who are able to consistently beat the players of 1952 in those 4v4s in some particular team fights. But other than that, I think 1952 do have a lot of potential in them. I mean, speak of the potential right now, even Giant Mara is looking like a team that is impressing a lot of people. I mean, they kick things off on a great note, but so far they're not really able to live up to the expectations they built already off the bat. So not being able to live up to the expectations and stuff, this could be a big downfall for Giant Mara. I mean, already they are on a downhill slope. And then they're already showing up a little bit of glimmers of hope. And if they're not able to capitalize on that, if they're not really able to maintain the position they have currently, then it's going to really hurt them in the long run. And as I say that, they are getting shot at in the back. They cannot afford to have an early casualty even inside this game. So Giant Mara try and play this one slow and safe. I think everyone's going to be safe in this game for now. No one is close to each other. All the teams quite safe and sound in their own little safe havens that they've made for themselves from the distance. And in fact, from the perspective of the players of Giant Mara in the distance, we did see Цэрэн чимэд насан дорж мөнзөө өгсөн байна. Хаа цэрэн чимэд насан дорж. IT нэг winner chicken dinner хийж надыг нэг баярлалаач тэгвэл хөрөгчөнд байгаа. Цагаад идэх хаа өглөө чухал хуралтай байгаад идэх хаа гэнэ. Viable option, but now A1NB show up out of nowhere. Ooh, things get interesting. Сталарт аавны ирлээ гэд ураад өгөө гэсэн байна цагш. Манай мод ч ууртайгаа байна да л гэсэн байна. Still just controlling that edge. There's another team in the back. I saw one more team in the minimap. And it's actually the players of GSM. Gremlin Storm the rotation давцсан магалтай even NB Sports. And right now манай хоёр кастрын нэгнийхэн цаанд бүр мангар том нохоо утчихдаг шүү. Хасватар Жамсрын оройн залаасаа юу болж байна гэсэн байна. За 3 дахь мапын тулаа Miramar мапын тулаа хэлсэн. Хамгийн ихний мап Miramar дээр Diverse ман залууд чик идэж бид эдгээ баярлуулсан байдаг юм аа. Сая Silly Sport-ийн сайхаг мап дээр чик идэх боломжтойсэн ч идэж чадсангүй. Бачуулав ваны за миндэ манайхан гэсэн маань миндэ хаа юу байна? That's where they will probably struggle. Yeah. Химгүй магаш ажилтаа залуучууд мөнзөгөө дэмжээ сууж ин даа гэсэн байна. In the first week of the tournament, and that is when A1NB were in the worst form in this tournament. Since then they have gotten better. Evan Esports-ийн чинь чик хийсэн шүү дээ. Чик хийсэн баг байна штэ Evan Esports. But let's see what this game is going to look like for them. A massive cluster of teams forming close to the center of the map. Уугна IT дэмждэг лам хүн байна гэсэн байна. Сайн байна уугна орой минь түргий. We have moved in. Gremlin Storm closing in from the western side. Sorry, the eastern side of the map. From the west, we have Elementrix, IHC, and Godlike Stalwart along with Skylight Gaming moving in from the northwest. Raw this time have decided to play a little bit slow, so they're still outside the first zone. Everyone else has moved in. The exciting point of the game, I think, is going to be towards Jumasera, because that is where three teams are going to collide. We have 1952, TRZ, and the players of DE Warriors. And DE Warriors today do not want to back away from anything. They want to fight constantly. Diwэрсэн бол угаасаа шууд байлтна ямар ч буцах юм байхгүй л гэж штэ. A little suspicion that there might just be someone in that direction. Joker sir wanting to blow. Тэдэс Jacker цагаанд нэг машины шууд икэм дөрөвсөө single tap өгсөрөө дэмэж өгөөд машины үл дийлбэлгээр шийдсэн. It's not far away from blowing up. Yep, keep tapping it, man. Keep going. Yeah, there we go. Almost there. Өргөжлөл гинэ. A round of applause for this man. Yay! Гацж байна шүү анаа гинэ. Гацж байгаа мó? Манайхан
лайв стрим гацж байгаа юм уу? Би одоо давхар уцаар бас чеклээд хараад л явж идэг шүү. Did Jackery Atlas trying to get Jenny spray? Which is not something that he wants, especially if it's going to be Jane. Тэгэхээр өөртөөхөө дата болон интернет бас анхаарлаа хандуулаарай. Эндээс бол миний зүгээс гацаагүй л байгаа юм шиг юм. Бэмцэрэн дараа дараагийн олоолсын тэмцээнд өргөдөж кастер хийгэрээ гэсэн байна. Маш баярлаа. Бэмцэрэн ерөөл баташ болтугай. За гацаагүй бол зүгээр дэлгүүдээ. Gears Gaming өнөөдрийн төргийн центр дээр position-ыг эзэлсэн байгаа Godlike сталуудын бааруухан талд нь байдаг шүү. Electrix уртлаас орж ирж байгаа. За Venom Legends Season хамгийн сүүлдэж тойргоор орж ирэх нь байна. Хоёр цаанаа шахаа авдаг дуусахад ердөө 20 секундын хугацаа үлдсэн. Legend from the side of T2K has very nice high ground advantage, but I don't think there's anyone near them to fight it out. On the other side though, DE Warriors. Гацхгүй байна л гэсэн байж гацааг байна гэсэн юм шиг заримдаа гацаад байна гэсэн үү? Тийм үү? Ямар сонио юм бэ? За DEMJEY guys болон Janmar Sport-ын duel. Janmar Sport-ын тамирчин sniping first blood буюу DEMJEY-ийн on top-ыг хэлнэж шийдэж авсан. Snipe дээр DEMJEY-ийн тоглогчийн нэд ороод ирлээ. No fear DEMJEY Jacker дээр knockdown-ыг өгсөн байгаа. За төөрө болон Chariner Janmar Sport-тай байлнаа. DEMJEY Jacker-ыг no fear дуусгаад авч байгаа юм байна. Has already flew away, and Badu finds another one, drops from the top and gets the man instantly confirmed. Now Gunner is Gunner, no fear. DEMJEY-ийн тоглогчдыг дуусгахаар шийдсэн. Vadu гатан талд ногтой Vadu-го бүр алдчихж байгаа юм байна. Snipe нокорсон байгаа. Gunner no fear нар үргэлжлүүлэн. За шууд нокуудад гүйцэж аваад 3 kill point-ийг хийсэн. DEMJEY guys-аас энэ ганцаараа соолоо үлдсэн тамирчин. Turtle Love ганцаараа соолоо үлдсэн байгаа. 3 сарын дүүл хийвэл Turtle Love за дээдлийн цаахан дээр яа за Gunner-ийн моолоо шууд мэдрэмжтэй авчиж байгаа юм. Janmar Sport 4 kill point-ийг DEMJEY guys дээрээс хийж авсан 15 тимийн 59 тоглож ийхүү 20 цаанаа шахаа явагдаж дуусах гэж минутын хугацаа үлдсэн байхад ийхүү ихний баг elimination болж байна. За IC Sport болон Diverse-ийн IC дээр knockdown-ыг өгсөн байгаа. Уртлын high ground Sanchir Ziol нар харж байгаа юм байна. Warriors having a massive advantage in the situation. IC it looks like has been brought down as well. There's it. Look at him from the high ground just trying to make sure that he keeps an eye on the remaining players. Юртээсээ гацхгүй байгаа шүү гэнэ. За зүгээр үсттэй. Diverse-ийн IC Sport IC нокорсон маань за 1902 баруун Wiz Club-ийн duel үүссэн. The other direction though, Wiz Club against the players of 1952. Well, not really against, but fight is going to break. Godlike Stellar Action Electrix Orange дээр knockdown өгсөн бол дөг IC дуусгаж киллтэд авч байгаа юм байна. 1952 still there as Devil Boy is being taken down way too low. Wizzy's Club on the other hand. Wiz Club They know that the vs players 1952 will not back away from this fight, and that's what the players of Wizzy's Club will take a complete advantage of. Devil Boy is still in the Janmar no fear Electrix ятууд дээр knockdown за Electrix руу чи ийхүү Godlike Stellar-ын Janmar Sport-ын зэрэг шахаг хийгээд байгаа юм болоо да. still in the front trying to hold the players of Wizzy's Club off at bay. But Wizzy's Club know too that there's no need for them to make the push happen. Instantly just try. Хоцсон шахаа явдаж эхлээд дуусгаад 35 секундын хугацаа үлдсэн. За Японы спортын баарууны high ground нь гараад ирсэн байна штэ. Entry олж харсан Scarlet 3x-тэй spray өгөөд эхэлж байгаа юм байна. And that's what A1 Esports are looking for as well. But 1952 is just keeping that constant pressure on those players. 1902 Dante Wiz Club Backred knockdown өгсөн байсан. Dante Backred-ийг дуусгаад ихний kill point-ыг багтаа авчирсан 1952. Wiz-ийн зөвмэн дээр Devil Boy бас knockout-ыг өгч байгаа юм байна. Wiz Club Octopus-ын дээрээс орж Entry зүүн талаас шахаж байгаа. Entry гарч ирэх. За Octopus цаашаа харж байгаа нөгөө талаас нь Devil Boy knockdown-ыг өгсөн. За ингээд Wiz Club-с ганц хоол үлдсэн тамирчин Kiva үлдэж байгаа. Entry дуусгаад авсан Wiz Club. Wiz Club Dante унчныг за арайж унсангүй үнэндээ 1952-ын Wiz Club-ийн нэг киллтэй байхад нь 15 дахь байранд elimination нээж тоглолтноос гаргалаа. 14 тимийн 52 тоглогч тоглолтыг цааш үргэлжлүүлнэ. Club going bye-bye from this lobby. 14 teams, 52 players remaining now.
At the cost of entry once again is the first man to go down from this squad. The Graveyard Center-тэй тоглолтын тойрог Oh boy, 1952. Diverse болон IT спортын тойрог руу чиглэсэн үлгээр хийгээд орж ирж байгаа юм байна. Ruthless Aggressive version тамирчид Godlike Stalwart-ын зар rotation дээр нь суулгаж авах боломжтой байрал дээр анда Godlike Stalwart Sport нэг kill point дээр Trent Gillen Sandwich Venom Legends-ийн cabin дээр knockdown. Even inside the previous PMPLs and Jane Fragboy-г зан нээдэр дуусгаж байгаа юм байна. as Godlike Stalwart. Ruthless Aggressive version-ийн за зүүн талд нь DRS Gaming-тэй баруун талд Janmara Sport-тэй San Martin дээр барилж байгаа Godlike Stalwart I mean, right now the threat's not that big for them. Raw on the other hand, though, Боронд норсон хүн мэд хүргэж ийнэ гэнэ Батэр шагдраа сайн уу хаа? Ажил төрлөн сайн уу? Оройг сайхан өнгөрүүлж гинэ үү? little compound Grandlancer Memo Skada Mr. Border knockdown-ыг өгсөн. not have a lot of line of sight on the players around him. T2K on top of the hill. They have a great high ground advantage, but they don't have to circle with Diverse нүрстэй эсрэг талд 1952 Devil Boy дээр нээд орсон нүрсний нээд гайхамшигтай. Boy right there. He thought he was hidden. Dante explosion damage аваад ноксон. You know exactly where you are. He gets blown. Diverse-ийн залуучууд за гутцны шахаа өгдөг дуусж байгаа 13 секунд үлдсэн. The Warriors Шууд зонд ноклоод тойрог орж байгаа юм байна. Diverse-ийн залуучууд 1952 just having one хаха би цаанд aggressive team fight. цаанд now, даруулсан хүн байна гинэ. find themselves Цас орж struggling гинэ л to гэж байна. survival Окей. as well. Үйл ажиллагаа юм байна л да. 1920-ын Jax ганцаараа соолоо үлдсэн Devil Boy зооны гадна талд нөхрөд дуусган тодорхой болсон. За энэ 1924 4 kill point-тэй явж исэн баг. I think Elementrix are За нүрсийн нээдэр elimination хийсэн one of the players from нэг kill point орж байгаа юм байна. close to him. Let's speak of that right now. 1952 only has that one last pillar still up, holding all the burden on his shoulders, Diverse keeping that banner still alive, яй making sure багаараа 30 2 doesn't fall off. нээдний But now, нээдэр хүн алсан юу юм бэ? Рекордод хүрж байгаа мó. there's a chance they might just do. DEW are all the way on the southern side. IT Sport IC-га алсан 3-ны бүрэлдэхүүнтэй Elementrix Precious болон Yeta Uta за Deadly High Ground дээр байгаа. Elementrix in 19 Зүүнний гадна талд Elementrix болон IT Sport хоорондоо байлдах гэдэг юм болов уу? fan of that split, of course. IT Sport-ын байна гуруулаа үлдсэн. They have a big split. 2-1 split. IT would really close. Godlike Stalwart Pikaгийн дээгүүр IT Sport-ын тамирч rotation-ыг үргэлжлүүлээд явлаа. Diverse 3 kill point-тэй Miramar Map дээр rank-ыг одоогоор бол тэргүүлж байна. TRZ all the way on the southern side being Цасаараа зогслоо гэнэ. Өө тийм үү аха. Гадаа мадаа алхвал бас гоё юу байна уу? Нөгөө романтик байна уу гадна талд? Looking out from the side, Raw sees the players of IHC coming. Raw down. official. Goes for a few shots, but fails to connect. And now the players in the rear, the team of Gianmarco. Elementrix Yeta Uta 1920-ын Jax-ыг дуусгаж өгснөөр 1952 баг 4 киллтэй 14 дугаар байранд тоглолтыг өндөрлүүлсэн. 13 тимийн 48 тоглож IT Sport Godlike Stalwart-ын мөргөөд ороод ирлээ. Юу алах нь энэ вэ? Pushing forward, but IT Sport Godlike Stalwart-тэй 4-3 дүүлэг хийх гээд бүр Pmpl дээр мөргөөд ороод ирт юм да. taking on the other side of the red. So as of now, it's 2v4 situation for Ziol and Alex. They will have to be extremely careful with how they decide to push on Pika and Action. It's not going to be an easy job for them, but the nades that are lobbed towards Scry do end up dishing out a lot of damage, and Scry repositions right. Ziol Alex нээдэг атгаад л за энэ дуэл юу болж дуусах юм бол та үнэхээр бүр хармаарчгүй санагдчих шүү яг үнэндээ. Players of IHC back into their cover. Grandlancer Dictator IT Sport-ын Санчи артлаас нь спрейг knockdown-ыг өгсөн. The ray of hope that Godlike Stalwart needed as Gremlin Storm came in with the Dictator IT Санчиг дуусгаад авчлаа. За энэ IT Sport-ын тамирч Alex Ziol хоёр л Godlike Stalwart-тэй байлтаа нэг хийхэндээ ямар аимштай эвгүй юм болчваа. unprepared for, and now Үнэхээр хэцүү юм харах. an actual 2v4. On the other hand, Godlike Stalwart inside the compound. Grandlancer Dictator дээр артлаас нь Санчиг дуусгаж идэг бас юу гэдэг. Venom Gangsta DAY2 нүрсээр knockdown-ыг өгсөн. TRC Mamba Diverse Dog дээр knockdown Gangsta нүрсийг дуусгасан Mamba Snicks дээр knockdown. За Stalwart Action IT Alex дээр knockdown-ыг өгсөн. За Godlike Stalwart одоо шахчин байх үү дээ. IC Ziol ганцаараа соолоо үлдсэн.
Юу үцгний нэ бид нар нэрэ TRC Mamba Divers Nexig дуусгасан. IC Sport гэлтэй 13 дээр унж байна. Action Domination буюу 3 дахь kill point орсон. Divers is TRC Rating Noctam. За Divers болон TRC гэсэн төвлөсөн дөг нөхөрсөн байгаа. East-ийн ч TRC Atomic-тай дүгэлтэн. Ямар эвгүй гал юмнууд болоод байна вэ? Mamba-гийн Domination 3 дахь kill point, Atomic East 2 дүгэлтэд үзээд байгаа. Яй, Mamba East-ийг өсөрч бууж өгтөн. TRC Тэдэс verse 12 дахь байрны дээр elimination болж дууссан. 11 тимийн 38 тоглогч. Gramton Dictator Explosion damage аваад нокорч байгаа. Trent Tackle Sandage Gramton Mema дээр нокдаун өгсөн байсан. Legend дуусгаж kill-ийг авч байна. 11 тимийн 36 тоглогч 5 дахь цанаа шахаа өгдөг дуусч байгаа. I can try to explain what exactly happened there. So Atomic basically wanted to have The TRC 4 kill point-тай TRC-ийн чинь бас яан гэдэг амдээ rare дууссан. Matt гэдэг Atomic Mamba гэсэн гурвал үлдсэн. Энэ мө санчиг дэ хаа гэж холно ачаагаа дуусгаад гэрийн зүг гинэ. За болгоомжтой арай хаа цас бороо орж байгаа бол халтраага болгоо байх вэ. Уртаас нь тулаад барахгүй байн гараас нь бүгс ухах чи ялангуяа гадны хоёр амттай могоонууд гинэ сая эдсэн арай яарчлаа л гэсэн байна. Trained Kill болон Skynet Gaming за цаатлын low ground дээр DRS Gaming за DRS юм бол заан захлаал ингээл байж байгаа баг тамирч одоо бүтэн багаараа бас баг тамирчдынхаа та хадгалал явж идэг шүү. Skynet Gaming-ийн kill point-тай за DRS хажуудад Skynet болон энэ Trained Kill-ийн дээр чи бас үзээтэй алаатай var хийгээд байгаа баг тамирчдтай. Нема Sanders дээр ногтаныг өгсөн за Нема бол газар low ground-аас Trained Kill руу байлж байгаа багштай. Gramton 2 kill-тэнд 10 дахь байранд унж байна. 9 тимийн 30 тамирч. Одоо бол Godlike Stallard-ыг chicken авахыг л харах үлдлээ. Stallard бол Kings Up Miramar штэ ер нь гэсэн байна. Окей, тэгэлгүй байх уу? Trent Douglas Scarlett Mr. Border ногтаун өгсөн байсан дуусгаж киллтэд багтаа 4-т киллийг авчирлаа. Scarlett-ийн Nima болон AG тэр low ground-аас наашаа өгсөж ирнэ. 25 секундын дээр 5 дахь зооны шахаа өдөрч зоон татах учраас за AG Nima 2 удаа байдал хэцүү маа зооны гадна талаас. За яг уртлын high ground-аас их Trent Douglas Nima дээр ногтауныг өгсөн. Нэмэг дуусган за ээж зооны гадна тал DRS-ийн за DRS-ийн бол үнэндээ л газар бол алхан дээр тавсан юм шиг харагдаж штэ. Janmar no fear Stallard action дээр нокдаун. Stallard e-sport 3 киллтэй Janmar e-sport-д elimination болчихж байгаа байна. 9 дахь байранд орсон 8 тимийн 26 тоглогч. Юу л болоод байна да. DRS Killer White-ийг нөхлөд өгсөн байгаа. Scarlet AG Killer White-ийг дуусгаж киллсэн. Ruthless Aggressive Warriors 3 kill point-тэй 8 дээр унсан. Араас нь тоглоо дээр Scarlet Gaming унж байгаа хаа. За Trent Douglas 5 kill-тэй тоглоо дээр унсан бол 6 дахь байранд Scarlet Gaming унсан. 2 kill point-тэй авч ирсэн байна. 5 тимийн 14 тоглогч. За ингээд Janmar Sport A1 NB TRZ DR гэсэн 4 баг тамирчид and they do hear a lot of sound cues around them as well, but don't exactly know how to deal with the threat just now. So probably they will keep their heads tucked down. They are in a safer spot, I would say. It's quite hard to spot out the players of Venom Legends. Janmar e-sport нэгэнтээ 8 kill point хийгээд авчээ. Сайсвал Godlike Stallard e-sport elimination хийж авсан. This sort of a low ground right now is kind of favoring the players of TRZ because they're able to just sneak under the radar. Evan e-sport. За Evan e-sport-ийн болол зооргоо орно штэ. Гэтэ kind of close to the players of Venom Legends, but on the top are the players of Avon NB. If they decide to throw some underhand nades, if they do have them, TRZ Venom Gangsta болон Cabin. За Gangsta-гийн зүг Cabin-ийн зүгээс энэ TRZ-гийн татаж за харагдахгүй л байгаа юм байна л да. Битүү Smoker бас нана cover босгочод байгаа юм байна. Market Gavin Gajor high ground-аас нь ноклоод өгсөн. Энэ багууд нөгөө жигүүртээ ингэж байлж байгаа нь бол Janmar Sport-т л ашигтай байдлыг үүсгэн штэ. Rules of Gigantic-ээр багаар 4 kill point-тай явж ирсэн.
where they are going to be while taking down the opposition. Now they have to deal with the players of DR. DRS-аар талаач rule зөвчи за drop бол үүтлээд явж идэг шүү. TRZ Atomic A little too much for the other lads to deal with. If they have Venom that Kevin that is Janmar Esport 8 гэлээ Janmar Esport low ground-аас ч гэсэн гоё байрлалаас баг тамирчдын өгцгнөөс нь орох нэ гэж no fear. It's completely zoned in on the players. ажил гараад манай багууд винер чекинээр ирсэн үү хэддэх мафи 3 дахь мафийн тулаан өндөрлөж байна. They are quite close to the players of TRZ. IC явха байж байл Venom Legends-ны kill point 5 дээр унсан бол 4 тимээ 11-нд тоглож үлдээ. Эвоны хоо дээр knockdown-ыг TRZ Atomic өгсөн зөрүүлээд Atomic тэр knockdown-ыг өгчлээ. Эвоны спортын чинь яан гэнэ нэмээ өнөдөр чинь бас эвгүй ах ч нү. Саяны чек хийсэндээ үнэхээр бас яач юу? Амгч руу цаадулчин. Туяа их шиг hi babe гэсэн байна. Hi babe хөөрхнөө Ремэн төргий. Gianmara sniper уртал руугаа моолог явуулсандаа Atomic-ыг дуусгаж өгсөн. За ингээд 3 тим 9 талааш TRZ 5 гэлтэй 4 дээр унж байна. Evan NB Sport-ын 3 хүний бүрэлдэхүүнтэй за Нако барьчих юм бол дөрүүлээ full squad-аар босоод ирнэ. Gianmara Sport 3-аа тавал төрүүлж байгаа. DRS-ийн 2 талаач үлдсэн байгаа. Pretty well if the players on the left were alive. But luckily, as soon as A1NB dropped down, Gianmara Sports Evan Sport-ын цааргаа гоё ороод ирсэндээ. За тэгээд Gianmara Sport Evan Sport-тэй байлтна. Гэхдээ эндээс нэг л юм манайхан Gianmara Gunner Evan-ы хоодор knockdown үс нэг л юм анзаарч ивэл те. DRS гэдэг баг энэ хоёр багийг байлтж хооронд тойрон гадандалд зүгээр л байж л хагаад. Snipe Sinister-тэй дүүлсэн. Яа, Sinister гомгод авсан Gianmara Gunner. Gianmara болон Evan Sport-ыг хооронд нь харьцуулах юм бол Gianmara-ийн арай илүү гэж би бодож байгаа шүү. Өнөөдөр л нэг арай эрт орж ирлээ гэсэн мэт хуяа гიშгэ окей. Муу төлөвнөд айн бүхтэй гөрвлөгд шүүлж байна. Evan Gashar дээр нэдэг дахиад явсан Gunner-ийн нэд no fear snipe. Evan-аас hitman ганцаараа соолоо үлдээ Gashar дээр revive хийх боломж байгаагүй. Зэга Gianmara Sport-ийн 11 kill point-ийг хийж авсан. Evan-ы hitman-ыг дуусгах юм бол DRS-ийн 2 тамирчинтай үзэж магадгүй Gianmara Sport-ийн энэ map-ээр чек идчих магадлал маш өндөр болчлоо. Let's see though, as you mentioned, Hitman just hiding behind that vehicle out in the open, nowhere left to go. Gianmara, they are going to be on the hunt for these last surviving individuals from the opposition. За дэлбэрсэн машины цаагуур дэлгэсэн дэрлэг шиг хөвтөж байгаа Hitman. Энэ хооронд Gianmara болон DRS Gaming хоорондоо байлдаад Hitman 2 дахь байран дээр placement point бодож 2 дээр унах гэсэн төлөвлөгөөтэй л ажиллаж байгаа л ах л та. Yes, Gianti хажуудлын автос дэлбэрсний cover босч үлээ. Gianmara Sport-ын DRS-тэй байлдан. За тэгээд хай мазашгүй орой мэнд норма хийсэн шүү. Сонин сайхан гинэ чимэцэр отхон баяр. Нам 50-да бро. Ихний map Miramar map-тер Divorce-ын чиг гэдэж бид эдийг баярлуулсан боловч гай. Одоо өөр Монгол баг тамирч чиг хийсэн юм бол алга байна. Сая бол Miramar map-тер харцангуй эрт манай Монгол баг тамирчид унчлаа л гэж би харж байна да. DRS the moment they step out from behind that grid, they're going to be out as well, unless they have at least 4-5 smokes available. Ruzovji Gianti. За моны центр бол Gianmara Sport дээр хайртай штэ. Ruzovji болон Gianti уушаага орно. Гэхдээ яг энэ хоёр талч байгаа энэ high ground-аас цаашаа уруудаад доошоо ингээд ил үнэхээр доошоо бол Gianmara Sport-д гайхалтай хаагдах байрлал дээр л байна штэ. Right now is definitely a little standoff, a little steering competition. За ингээд 8 дахь цаанаас хаяагдаж ихсэн 50 секундын дараа ердөө татах болно. Gianti Ruzovji байдаг smoke задаад уурчлах бол энэ хоёрт баг smoke гэх юм байхгүй ч юм уу. Evan Hitman plays on this Ruzovji дээр knockdown өгсөн no fear. Sniper Ruzovji дээр knockdown өгсөн Gianti уулан за. Gianmara Sport-ын 3 дахь map-тер чиг идлээ. Амар сонирхолтой юм бэ. Gianmara Sport багаараа 2403 damage-ыг үзүүлсэн. 12 kill point-тай нийтдээ 27 point-ийг цуглаж overall rank-ийн 12 дугаар байрлал дэвшин орж ирж байгаа юм байна. Бямцэр DRS ийм л баг хизээж тулж чаддагвэ л гэж байна.
comeback right there from the side of John Mara. Yeah, it's a massive lead. Before this week started, they were sitting on the 17th position with 212 points. Before the matches that were played yesterday, that is. And now they've moved up 5 positions. That is just an impressive run, John Mara. Сэтгэ Жанмара e-sport-ын чиг ийдсэн одоо бидэд Ирангл Miramar гэсэн хоёр map-ын тулаан үлдсэн байгаа. Ати e-sport-ын Godlike Stalwart-ыг мөргөж очоод Санчрын Атлас Gremlins-оор минь тамирчдад дуусгуулаад гэнчтэй. Сүүлийн өдрүүдэд манай багууд гайхуулнаа. Oh man, my brain's trying to give me some hints here. Нямбан гиндаж байгаа гэж байгаа мó. Намбааж вэ ванахан л гэдэг. Айцж яахан санаа сумаар юмаа туулж ороод л унчихын л гэсэн байна. Тэгээд бүх юм бас эхлэхгүй байгаа хідэж бас юм бүх юм эхэлсэн ч юм шигтэй нэг ийм сони юм болоод л байна. Одоо бол WEEK3-ын тоглолтод бараг л одоо талдаа орчин гэж хэлж болохоор ч өнөөдөр 2 дахь өдрийн тоглолт дуусж байгаа гэдэг чинь. Тэгэхээр бас баг тамирчдын бас хэн хэмбэ гэдг нь хаагдаад ингээд явж байгаа ийм цаг үеийн мөчөд. Evan e-sport-ын сая 3 дахь мапter чек хийсэн та тэрэндээ бүр омгшаад сая бол сүүлийн 2-т бас 3 дахь тунж үлдлээ. Тэгэхээр чек хийсэн тоглолтоос баг тамирчид маш их гоё энергиг урам зориг бас авдаг байхаа гэж би бодож байна. Мод 2 ч байхгүй штэ. Мод 2 ч хоолойныхаа бичлэгэнд орлоо гэд хилээд гарсан штэ. Манай хүнээ. Хүшэ камертай анштай мөнзөшка. Окей шүү гүнэ. Камера уцнаасаа өгсөн чинь миний камерын дээр ирж байгаа дүрс та нарт ингээд миний ярьснаас жоохон хоцорч нөгөө хит ам уруулаа мань хөдлөд байгаа юм шиг байлаа шүү дээ. Энийг дахиад нэг бас янзлах гэж үзэндээ. Divorce-ийн бас ямар амар их онцгой сая те. Апа гэж ямар ч уцаад юм л та. Welcome back once again, ladies and gentlemen, to the Pmpl South Asia Fall Season of 2022, brought to you by the Oppo F20. Зүгээр нэ яг таарч штэ тийм хоцролт байхгүй байгаа юу? Би бодохдоо нөгөө бас хоцроод байна уу гэж бодоод байсан штэ. За MVP талаар Жанмара e-sport-ын тамирчин Nofir шалгаж Nofir-д 998 damage үзүүлсэн 3 kill point-тэй 209 эрүүл мэндийн тусламж үйлчилгээ 3 knockout за tech headshot үзүүлсэн. Учраас инхүү Miramar Master MVP талаачаар нэрлэгдэж байгаа юм байна шүү. Уруулан бол яг зэрэг хөдөлж ийн гинэ. За аваад. WEEK3 with quite a shaky start as well because the momentum inside WEEK2, of course, they did seem pretty bad. They were all the way in the bottom on the WEEK2. So Цаада гал гарсан 2 мапын тулаан ил хүлээж авах үлдлээ. Энэ 2 маптер Монгол баг тамирчныг чек хийдчихсэн тий. Гэтэ бид нар бас айгүй муухай шуналтай байдгүйгүй юу? Дандаа чек өсчээдэг. Гэтэл анализ сайн хийдэм болоо да хөөрхий л гэсэн байна. Яг хэвэндээ байгаад байх юм аа гэсэн батарч батлаа. Опо сайн юм бэ нэлээ. Realme бас сайн гэн алтаж байгаа зэрэгт тийм үү? Nofir Atlas Evan e-sport-ын тамирчин Hitman, Janmara e-sport-ын тамирчин Gunner, за TRZ Mamba, Janmara Snipe гэсэн тоглогчдод player focused багтаж байгаа юм байна. Followed by Hitman from the side of A1 and B. Now look at that, 5 eliminations, 575 damage dished out. So he was doing a pretty phenomenal job. DRS өмнө Skylight байхдаа Wrangle дээр IC-г зооны гадаа замд нь унгаах гэж үзээд барааг үдээ хөөрхий гэсэн мэт бэмцэрэ. We have another player from the side of Janmara Snipe YT, and these two lads are separated by Mamba from TRZ sitting on the 4th position. Тэгтэл бид нар бол энэ жилийн PUBG Mobile Pro League Season 6 дээр бол үнэхээр бас өргөн дийлгэр те 5 Монгол баг тамирчтай дэмжиж бас үзэг харах юмтай дэмжих баг тамирчтай үнэхээр гоё Pmpl-ийг бас үзэж шүү бас. Хамгийн олон kill point-ыг Hitman хийсэн 5 kill point-тэй хамгийн өндөр damage-ыг Nofir үзүүлсэн 998 damage, хамгийн олон assist-ыг Nofir бас 3 assist өгсөн. За хамгийн өндөр эрүүл мэндийн тусламж үйлчлэгээ 620 бишоо бол Elendrix-ийн тамирч үзүүлсэн юм байна.
Дэмжээд явахаа байж л гэж. Well, definitely. I mean, the pressure that was Тэгсэн мөртөө л дэмжээд developed байдаг те. was not expected, but Зүртгэлэн цаанаасаа дэмжээд л байдаг штэ. even Стад аж байгаа хайнг байна л гэсэн байна. we realized that this was not going to be their game. That is why they were being hyper aggressive as well. That is why they were trying to make up for the points that they would lose when they lost those placement points, finishing in the top 3. So I think just realizing the fact that Дэлхийд бас тавыг харах юмсан л гэж байна. right now going down. Тэгч идэг хүлээ гэнэ гав. There's a team in those compounds. За 8 дахь мафтерс Жанмар спорт 27 хоног цуглуулсан. За Монгол баг тамирчдынхаа цуглуулсан хоног харч идөө. Divar's-ын 5 хоног цуглуулсан бол Stellar 4 хоног. За IC спортын тик хоног цуглуулж чадсан байна. Итгэл найдвар байгаад байгаамаа л гэсэн дэлгөө ах уу анхны дэмждэг баг дэмжээл байгаа уулна л гэж энэ харин тийш дээ бид нар ч одоо дэмжээл гэдэг шүү дээ. They got 19 points to total. За миний хувьд бол нөгөө кастер гэдэг утгаараа аль нэг нь рүү бас нэг тийм амар Total tally. I mean, хитрхи нэг дэмжээдсэн тийм юм алга ер нь зүгээр Монгол баг тамирчдаа бүгднгийн л дэмжиж байна. Тэгээд really matters to эхний явж байгаа байрын баг тамирчид санаа зовхгүй байгаа хийдэж одоо сүүлд явж байгаа баг тамирчид байраа ууршин ахиулаасай тий өшөө сайн байлдаасаа чекний идээсэ гэсэн юм л I'll try their хүсэл best, but one thing I can сэтгэл байгаад байдаг. one thing I can tell for sure is that Skylights Gaming are way IT Alex чинь кофений дүүгэж үнэнүү гинэ. Тийм үү? are taking fights. Юу асан бэ манайхаа winner chicken Skylights дигнэр Gaming is one of those teams that wouldn't essential take юм уу fights to гинэ. other teams. Instead, they would let the fights flow in their direction itself. Цуснандаа тулаанч хүмүүс шүү дээ наад бол чинь ямар нэг юм туршихад хангалттай хугацааг ашиглаж байгаа юм шүү гэсэн байна Чимэз Ротхан баяр. Struggling a bit within those fights. Мэмүрцэн дэлгэрт намайг үзэхгүй болохоор муусан гадныхан чиг идчих юм аа огш байн гүцхээс гинэ. Заашгүй. Master all the play styles. You're pretty much master of the game. Тэгээл edhe мөн байх оо бэ гинэ. Вау, тийм үү? Try and be not bad at it. I think you А чиг идсэн юм уу гэж ам уу? Try to increase your 4-on-4 collision capability. Айцж дух болжээ л гэсэн мод орно турд гар утас хэдэн вик явахын цаашдаа гэнэ жахлан төгс. Одоо вик 3-ын тоглолтууд маань 9 сарын 25-ны хүртэл явагдаад тэгээд 9 сарын 30-наас 10 сарын 2-ны хооронд Grand Final-ын тоглолтууд явагдах болно. there are high chances that За Жанмара Диарс юм бол 1 2 дахь байраа хадгалж байгаа. Гэхдээ Evon Sport-ын 1 байр дэшилж 3 дахь байран дээр 72 поинттай болж гарч ирсэн. Divar's 1 байр дэшилт 4-лөө орж иж байгаа. Silly Sport бас 1 байр дэшилт 7 дээр орж ирж байна. Yeah, A1 on the third. Oh boy, A1 again. I mean, Ганц өгчийн баяр хаа орой мөдөргий оройг сайхан өнгөрүүлж байна уу? A1 esports right Мөн зөө арай л амар хилчлээ шүү айци. Тэг оноо цуглуулж чадлаа гэх юм хаа гинэ. start. They had a really nice rocket start. Later on, За уучлаарай. Оноо цуглуулж чадсангүй гэж хэлэх хэрэгтэй ажээ. here too. Now, of course, after today, there's going to be 1 day break, and then the rest 3 days will be continued. But that 1 day break is going to put a big halt. Godlike стандартын 13 дугаар байран дээр IC болон MABETEX 16 болон 17 дугаар байран дээр байраа хадгалсан хэвээр Today, and even dominate just the way they are currently. Because right now, A1 esports is they're not scared to fight. And I'm harvesting this. Заалаад өг Монгол reminds me багууд of the A1 esports we all saw back in, I think it was Pmpl season 2, is when we saw A1 esport back then. За алаад өгөө Монгол агууд гээд 1111 төгрөгийн донешн орж ирсэн маш баярлалаа. Яг одоо 8200 USD donation хийлцэх хүн байна уу гинэ Crownace. Миний комент уншаач гэсэн мань хайчч бай чиний комент. Би уншсан. Миний хувьд World Rank номер 1 руу Stellar ороод ирээсэй гэж л Stellar-ыг ташуудаад захыг нь мушгаад байгаамаа л гэсэн байна. IT фанат их байна гэсэн байна. Юу н IT спортын фанатууд ихтэй. Ер нь бол яг хөтэ нөгөө дэлхийн авт анх удаа Монгол цагт төлөж оролцож исэн баг гэдэг утгаараа ер нь зэс байхасаа л ер нь хүмүүсийн сонирхлыг татаж фанатууд ихтэй болсон. Тэр нь одоо хүртэл ингээд бас хадгалаад үнэнч фэн өдөрт нь бол дэмжиж яваад байдаг нийлтмэд итгэж жишээ нь миний лайв стрим дээр заавал Pmpl гээгүй шүү зүгээр л IT спортыг байхад бол үзэл талаар тодорхой хэмжээнд маш их хуваар нэмэгдэг IT спортыг унаад алга болонгууд хүмүүс нь гараа явчдаг. Тэр нь надад хүртэл мэдэрдээд байдیں۔ Тэгэхээр фэн бейс нэлээд ихтэй. Туяа шиг IT асуудалгүй дээшээ гараад ирэх бахоо л гэж туяа хишиг. IT спорт туршилтууд нь амжилтгүй болоод байна да гэсэн байна Бэмцэрэн. IT сил баг адилхан болоод байна шүү нэ батарч батлах.
like that. Especially these players, I don't think that is even an option for them. I don't think they would give up. Комментийн онцлог өнгөрөөсөн юм шиг байлаа. Тэгээд би сая дахиж уншсан шүү. Let's be honest about the fact. Төвшөө хай орой минь өргөе сайхан амарч чинь үү? It's not easy to perform. It's not easy to even secure Maybe I would say PMGC's toughest. I mean, I didn't say in the world of all time. I'm pretty sure you won't be able to compete. I won't. Машад шама IC зүгээрээ утахгүй алнаа л гэсэн байна. Машад шаман сайн уу? Yeah. The day that happens, I'm gonna be richer than Bill Gates. That means it's never gonna happen, huh? Exactly. That dude is worth what, like over $100 billion. That's I don't even know, man. I don't even want to imagine. Loki just makes me look like a loser. Yeah, but what I was saying, it's very tough to perform in these lobbies. There's a lot. Ашлаас ирээд цагаа бүртгүүлж байна гэсэн мэт төвшөө. Окей, цагийг бүртгэж авлаа. Playing at the stage for the first time, being brought into all of these experienced lineups. So there will always be these teams that you might think they are underperforming. And the reason Хоёр чиг идэлтэйшээ гараад ирнэ л дээ. Тийм ер нь бол асуудалгүй шүү дээ. Одоо Evan Esports-ийг жишээ нь бид нар харлаа шүү дээ. Нэг чиг идэл нэг 2 дугаар байранд 3 дугаар байран дээр тунж үлдээл Evan Esports-ийн оноо бол суугаад дэшилсэн. Ердөө л чиг идэг placement point-ийн 15 оноо гэдэг бол тэнч бага оноо биш байдаг юм аа. 15 point гэдэг бол баг тамирчид маш хэрэгтэй оноо байгаа. За тэгээд сүүлийн 2 дугаар байранд 3 дугаар байранд унтгаад баг тамирчид улаараад идэг ч гэсэн placement point-ийн 12 оноо гэдэг бол 2 дугаар байранд тунж үлдсэн баг тамирчид голоддог оноо. Тэгээд дээрээс нь бас kill point-д нэмэх юм бол баг тамирчдын оноо дэвшлэхэд үнэхээр амархан. ICL монголчууд PUBG гэж юу байдгийг ойлгож өгсөн анхны баг штэ. Тимдээ ч юм олон дэмжигчтэй байдаг. Би өөрөө ч гэсэн IC-г үзэж PUBG-д дуртай болсон шүү дээ гэсэн байна. IC-гийн үнэнч дэмжигчд байна. Тэгэхээр яах юм гинэ. And today only one Erangel was going to be played. So Машад шама мөнзө минь дамор гэсэн юм. Минь дамор бро. Яг одоо та бүхнээс ганц зүйл гуйх байна. Үзэж байгаа хүмүүс чиний эрхийг завтай байгаа. Яг одоо лайк, шеэр хийж гуйж ийн гэхгүй гэнэ. Хүүтэй болсонд баяр хүргэе гэд бич. Энэ IT-г анализ хийж байгаа Apple-ийн жаахан хууд анализ хийгээд байна уу гэсэн байна. I don't know. За хүүтэй болсонд баяр хүргэе гэд бичээ гэд 50000 төгрөгнөөш орж ирсэн байна. За манай топ үзэгч Жи ган баяр буюу бидний нөгөө тоглоомныхын нэр нь IJ нэм Gab гэд нэртэй залуу. Анхны өрөө үлгийдэн авсан өнөөдөр баяртай мэдээг сонсгосон юм аа. Тэгээ Гавта удам залгай хүүтэй болсонд маш том баяр хүргэе. Улам өнөр олоолаа болоорой гэж үсэн өрөө ёо. WEEK2 they were hardly present. WEEK3 as well. The performance has been shaky. Зэрэнгэл мафийн тулаан чинь ямар удаан хүлээлгэж байна вэ бид идэг. Maybe on the second day, maybe in the last game, their last game of the second day of the last week of the league stages, maybe we're going to see Wizards Club step back because, I mean, a lot of expectations. Wizards Club has a few experienced players and a few young guns, so it's a nice little mix that they have. And Зэрэнгэл мафийн онгоцноосоо төлөө камера аваад тоглоход тайлбарт иргэ орцгоё. in front of us, and it looks like for the first time, at least in this week, the plane path is not going to be leaning heavily towards one side of the map. This one is right down the middle. Монгол багууд яг тулсан өрсөлдөж дуус хангалттай чадвартай харин 2 дахь багууд орж байд улаан цусан дээр гай болдог штэ бид олон тоглолтын дээр харсан байдаг энэ бол спорт штэ яалж ялагдаж байдаг штэ гэсэн байна. Same thing goes with the players of DEW2. Now, what I'm really waiting for over here is Zenga did as verse MABETEX City Sport GODLIKE Installer IT гэсэн 5 Монгол баг тамирчдынхаа гал харсан ширүүн тулааныг хэдүүлээ Erangel MABETEX харах болно. Sosnoco Military Base-ийн баруун талын эргээс ихүү Северны чиглэлтэй онгоцны нислэг үйлдэгдсэн. and trying to really step outside the comfort zone and trying to just overall be unique inside the lobby. And considering the fact that they're not playing this game, I want to see how hard it's going to hit them inside this overall rankings or in the overall leaderboards of this week. Because this game За энэ дээр харин хэдүүлээ жинхнээс гоо таавар явуулчмаар юм шүү яа. 5 Монгол баг тамирчдаас хин нэгэн чиг идэж чадах болов. Хин чиг идэж чадах бол IT чиг идэ мөрөөцхүү, мөрөөцсөн шүү гэсэн байна Эрдэнэ дэлгэрт нат.
So again, Зооны центр гадка центртэй зоон татж байгаа юм байна. Vizzy's club and T2K. And speaking of T2K, it's complete another story themselves too. I mean, we spoke about all the sort of mistakes we're seeing currently inside the lobby being made from the side of T2K and what they can try. Хүүтээсэнд нь баяр хүргээ Шаманаас гэ 50000 төгрөгийн дэнэ шилгээжээ. Agree to us at this one at certain points, but right now what happening is The Warriors check гэдгээс Sil Lucifer хажуу талаар нь rotation нэгээд гараад авч байгаа. Sil Spooky Lucifer ясны полинероо явах гэдэг инхүү rotation үргэлжлүүлсэн. that was way too close. He was able to dodge the Weekle. But Seal, they're not going to lose out in man. And that's good news for the players of Seal, considering this team as well is another one of those teams that has been struggling in the overall league standings a lot. The weeks haven't been that good. And as we all know, this is going to be the final week. This week will be most pressurizing too, but you still Silly need to find sports. a way to hold your nerves with the gun and keep it going. Irangel Mafia дулаанч гоё штэ бас. Crack under the pressure, then we of course know what might just IT Sport зүгээр зоог нь өчгөө асуудалгүй чекин шүү гэсэн байна. Батгай шагдаж IT Winner чекин дээр явнаа л гэсэн байна. За. Батаж баталгаа одоо IT халаад өгөх байлгүй дээ гэсэн байна. Соёмба IT-д явж байгаа вэ? За, ерөнхий орол ранк уу одоо энэ Вики орол ранк юм болоо. really good momentum. And after this sort of a break, there's a chance it might just break as well. Or maybe there's a chance they might come 16 тэмээ 64 тамирчинд тоглолт эхэлсэн мэдээж. За DAY Guys, Rozok тэр бодог баг тамирчин MABETEX-ийн скул болон скулийн апартн дэрлүүдийг хийгээд явж байгаа. Silly Sport-ын ясна Polian руу за The Warriors, Sosnoco Military Base, Nova дээр Stellar Sport, IT Sport-ын George-ийн уртлын апарт болон контейнер дэрлүүдийг хийж явах болно. Elementrix all the way on the edge. You have DEW as well. Silly Sport Winner chicken dinner гээд зүрч мангад бол яадгийн би угаасаа зүрүүд гинэ. Perfect. Let's see what this game is going to bring to the table. High voltage jiggle assassin Pravin Malik. One of the changes that we are seeing right now in the lobby. Оо, миний дайсны адилхан дайсны скин ээ. Assassin skin. See the addition of Godlike now. Godless хараад ирсэн IT chicken dinner гэж туяа хишиг комментиг үлдээсэн байна. За тэгээд roster солиод аваад ирж байгаа. You see high voltage on our screen. Jiggle is going to get a little bit of a pickup from his teammate Assassin as they walk away to their safe haven. Just going to move south towards the ruins area. Trying to avoid T2K as well, because T2K this time around, as we can see on the map, have decided to go for a little bit of an early southward. High voltage ямар сонирхолтой and cause a rotation lot of хийгээд яваад trouble байна. for the players of high voltage, but as we move towards Novorepnoy, the kings of Novorepnoy are gonna be there. Godlike stalwart. They have been enjoying themselves all this while in every single map, because what it seems like T2K Jane за зүүнлээ high ground-ор хажуудлаас нь хаяа бодож Pravin одсон Jane буцаад rotation салсан цоцсон багта Jane за буугаад Pravin-ы артлаас spray өгч байгаа юм байна. go for a few shots on M4 main scope manages to walk away Assassin safely. M16 main scope Retaliates, but none of the bullets being fired seem to connect upon his desired target. But I don't think either one of these individuals or one of these teams are going to care about this too much. Yeah. High voltage, they know T2K are going to be on those northern hills, and T2K know that high voltage do like to play from the water city, from ruins sometimes. Тэнгис MABETEX sport гэж комментиг үлдээсэн байна. Map goes, I think they already knew which team they were shooting towards. Being in the water lines. За бид нэр нэрлэж заншснаар усны хотон дээр инхүү high voltage position-ыг зэрлүүлтийг хийж байгаа. At least at the starting phase. DAY Guys яг энэ чигээр уушаага явах юм бол усны хотон дээр байгаа баг тамирчдын инфог авандаа on top. And it's still up for grabs, so if anyone does want to go for it, actually, teams like High Voltage, who have dropped inside Water City, and if За усны they are хотноос инхүү struggling on DAY some Guys things, руу high look voltage at талаасаа towards Pachinki. shot-од орж ирсэн. Can be a good spot to try and loot around it. Deadaye's guys as well, they've caught a bit of fire as the buggy's tire's been blown up. Luckily, it didn't really spin out there. That is one of the worst nightmares about a buggy.
on top in front of us. Бэмцэн санчирсан уусаж өгөхгүй л байгаамдаа л гэсэн байна. Манайдхан тэгээд үзэгчид бүгдээрээс өөрөөсөө санаа бодлоо бие биентэйг ингээд солилцоод явдаг зашилтай тэр ч утгаараа тэгээд өөрсдийнхөө дүгнэлтээ анализуудыг хийж байгаа. Gad гэдэг нэг Datrax gaming position-ыг эзэлсэн. You don't want to sleep. Knowing the fact that you're not doing good on the overall rankings, at least a decent positioning can give them a bit of sigh of relief. Well, at least they're gonna have a little bit of a breather for now. Мөн зүү яах вэ? Шингэн залгуулах гэдэг байна ибн гинэ. Яах вэ? Шингэний залгуул чи заавал яах вэ? Би эндээс хариулаад явчих. Зүгээр имжлэгээ хийлгээрэй манай модератор. Keep on wondering which team or which individual Одоо нэг амар first one to go ягаад down, хэрэг which team байхгүй юм will чи. be the first one to lose one of their key players. But Dax quite safe for now, close to the center of the map. No one here to worry them. No one here to cause a lot of trouble, but in a few short moments, I believe IHC, they're going to be moving down south the Everest slope, and that is when Dax, they're going to be feeling the heat, feeling the pressure. Along with that, towards their east, other players from the side of Deadeye's guys, just a little bit down south. These Gutka farms are going to be the players of Gremlin. За хайр ямаг нь зүгээр чи бол хайр шүү. Дема харин хурдан ойлголцоод яваад байна лээ гэсэн. Демагийн нөлөө маш их байдаг гэж би бодож байгаа. Дема орж ирд нь бас баг тамштай гоё инфлюенс нөлөө бас үзүүлж чадж байгаа гэж би дүгнэдэг шүү. A little bit far away from his teammates, well, not too far away. Yeah. Зэхүү Гаткигийн ойр орчмын компаунд дээр Gremlin сор мороод ирсэн. За багтаамчид бол зооны цэдрийг эртэг шиг эзэлж авъя гэсэн бодлоготой л байна уу да гэж харж байна. Төвжирлээс олж 3 тоглолтыг үзэж чадсангүй баг унтлаа штэ гинэ хөөрхий. Төвжирл гэдэг чи одоо тэгээд тэгээд төвжирлэн мөжөлдчтэй стрессгээ болж тээ тэгээд төвжирлтэйгээ эвлэрээд амьддаг болж бид хэд. Жанмар спорт ажуудаа Заки зооны гадна талаар явж исэн. Жанмар снайп артлаас ниспэгод суулчхад Заки явуулаа юм байна. Сэлис спортын зооны гаднаас ясна Полина талаас инх ротейшн хийж орж иж байгааг таньжтай. Жанмар спортын prioritizing the cover first, and then maybe you can try to make a safe rotation out. If you would have stopped right there, that would have been done and dusted for that player off seal. It would have been done and dusted indeed, but now with the way the zone A1 sport болон pretty sure the early game of this Жанмар спортын чиг гисэн. T2K за T2K-ийн шууд Georgia High Ground өндөрлөг дээр IT спортод өгүүлэх гарч ирсэн байна. Ямар зүрх зорих вэ гэж IT спортын нэгэнтэй High Ground эзэлсэн. Энэ High Ground бол солиот аштай те. Гэтэ байлгах жоох хэцүү. IT sport за ground-ийн артлаас нэгэнхүү T2K ороод ирсэн байгаа. Trying the level best to hold this position against the players of T2K and deny them the control of the high ground, deny them the Jay and Dotling compound дээр байгаа юм байна. And with Jay moving out of position, already setting up the slope entry for the side of T2K, I guess IHC can use their numbers to apply a little bit of extra pressure on the opposition and just finish them off. За туяа хишгэ тимийн одоо энэ гурав дээр санчрын орнд дэм ороод ирвэлжлсэн байна. IC нилээд ойрхон шахаад атсан. IC буцаад хашаад татж байгаа юм болов? Because that's what they've been doing throughout this entire Pmpl. Now we finally see a cautious IHC. The IHC Z суул гинэ. Being serious as possible. And not really anyone close, not really letting anyone close. T2K though still somewhat they have a little bit of piece of that mountain. But again, it's not going to bother the players of IHC. Maybe later on. Жолын хүзүүн хугарчиж байна. Тэг капагаш. At least have managed to avoid. За T2K ашаа налсан. Үнэхээр энэ high ground-ээр байлтахыг хүсээгүй бололтой цаадалчна. Taking advantage of the fact that they were prepped for something like this happening. They were prepared
for not being allowed the control of the summit. They had already sent Үнэхээр энэ high ground rights sport-д тоглохыг T2K хүссэнгүй. That one small move just allows them the opportunity. Байгалийн 1-р драфтын DAY2 5,060 шигтэй 3 сеттэй adrenaline syringe хамт буусан байна. Би нэр одоо хүртэл RP-га нэгээгүй, даалгавраа биелүүлж амжаагүй явж байна гэж. Always, no matter what. Interesting. It's been kind of like a little meta going on around, I guess, in the airdrops. But right now we have. За Rules-ийн баруун талдагт цэнгэр байшингууд дээр цуслангийн цэнгэрүүд дээр юм MABETEX спортын позишныг эзэлсэн бол T2K-ийн яг энэ low ground руу бууж ирсэн шүү дээ. MABETEX-ийн хажуухан талдайгаа да. WEEK3-ийн зооны гаднаас орж за энэ зоон бүр сонирхолтой. GODLIKE сталортын тамирчдын байгаа иргэдээр буюу одоо бид нар сүүлд одоо мэдэж авснаар нөгөө шинэ cover, шинэ warehouse-д очсон тэр иргэдээр татчихж байгаа маа. GODLIKE сталортын тойргийнхаа зүрхэн дээр байрласан байрлал дээр DRS-ийн мөн ороод ирсэн. Ямар олон баг тамирчид энэ зоон руу зүтгэж явах замдаа явцдаа rotation дагсаж байлдах болоо. Үнэхээр сонирхолтой байна. Diverse-ийн за Diverse-ийн одоо тэр найрамдал цуслангийн байшингуудыг эзэлчих юм бол үнэхээр гоё байрлал байна гэж би харж байна. Guys, they do have Sealy Sport waiting for them on the other side as well, and they might have just run into a trap at this point because the city of Pachinki, it's going to be unpenetrable at this point. A lot of teams already clustered in high voltage. Look at them. High voltage. Just sitting on this. За Pachinki үнчин дээр keeping vision. байгаль аэртуутын MK14 750 гилэн сүйдтэй за 3-ын helmet болон vest буусан sniper-ын checkpad хамт буусан байна. Diverse-ийн за найрамдал цуслангаа эзэлчихвэл гоё гэсэн чинь уртлаас нь MMX-ийн ороод ирж байгаа юм байна. За харин зүүн талын high ground Grand Sarm high ground эзэлжээ. Энэ хэсгийн тулаанд ширүү өрнөх бах TRC мөргөд аваад ирсэн. За энэ найрамдал цуслан мөргөж авч тамирчид бас олон байна мэдээж. TRC хажуудлаар гараад өнгөрлөө. TRC-ийн тамирчдыг араас нь суглаад аваад үлдэх боломжоос нүрсдэг гэхдээ хажуудлаас нь TRC мамба ногтоонууд хийсэн. Яа, нүрсдэг дуусгаад авлаа. TRC-ийн kill point-ыг хэлсэн. First elimination хардаад энд л болж штэ. Nidas Jacker Trend-ийн legendary ногтооныг өгсөн байна. High voltage Malik Janmarгийн ганер дээр ногтооныг өгсөн. За high voltage болоод Pachinki-ийн ардлын ихэр цэнхэр байшин дээр инхүү позишныг эзэлсэн. Ганерыг дуусгахаар шийдсэн Malik. Gunnar has caught a few bullets, but he's also went down. John Mara Gunnar really does need to be back up on his feet, but unfortunately the rest. Selkasa high voltage assassin дээр ногтоон өгсөн. За City Sport-ын Pachinki дээр инхүү хаашаа спрэг өдгөлж байгаа юм байна. Diverse дээр Elendrix Bishal Yeta уута шахаж орж гэдэг. Snakes Dog East дээр тоглолт өргөжлөд Snakes дээр ногтооныг Yeta уута өгсөн. Bishal шахаж байгаа. Яа, Diverse-ийн байрлал дээр ямар олон баг орж ирсэн бэ? ICIC Janmarгийн Sniper ногтооныг өгсөн. Diverse East болон Duke за артлын байшингийн дээр East байгаа. Elendrix-ийн Yeta уута нээдэг явуулна. East доош буусан. East дэш үсэрж гаж Yeta уута нээдэг атгсан надад таарах үү дээ. Duke руу хаашаа шахаж байгаа маань Yeta уута. Nate's going to be tossed inside, but Doc's nade might just be way too precise. Doc is just waiting for him to step outside the compound. Yeah, Elendrix нэг kill point-тэй. Yeta уута дээр нэт гоё орж ирсэн. За East гоё ноколсон штэ. East-ийн буудалд уг нь ганганда. Range Yeta уута дээр revive хийх боломж. Duke Precious-ын зүг нэдэг явуулсан Precious дээр нокдаун өгөөч. Bishal хүн дээр revive хийж чадаад Yeta уутаг дуусгаж killдэж авах нь тодорхой. Diverse Duke East хоёрын duel. Making sure the numbers advantage does not swing in the favor of MMX again. Dax and Para Vincent domain дээр нокдаун өгч байгаа юм байна. Elendrix vs Diverse 3-2 дугаар DRS Killer YT Trent гэхлээр rig дээр нокдаун өгсөн. A perfectly timed execute. What a way to slam it. Just one small. Дөрөв цамны шахаа явагдаж дуусаад 15 секундын хугацаа. Viz Club-ийн Octopus Dax and Para дээр нокдауныг өгсөн. Could have been though, but it was still quite a scrappy one. Yeah. TRC ихтэй яг энэ тулаан болсон хэсгээс ашаага татцсан шүү дээ. Бас сэргэлэн залуучууд байгаад.
Venom Susan Tears Mad гэдэг knockdown-ыг өгсөн. Venom-ын Tears-ийн артлаас шахаад аваад ирлээ талаасаа. DAY guys but trained to kill your rig. Дахиад цуглаад авчиж байгаа юм байна. Rig-ийг дуусгасан DAY guys. They were managed to find one knockout and an instant confirmation to the points there, but now the Sandish харин хүнийхээ өшөөг авах DAY guys-ын тоглож суглаад авчих боломж байгаа штэ. Sandish Two Lovers contest Brandon нуусан Jack үргэлжлүүлээд Sandish дуусгаж китэж аван DAY guys 2 kill point-тэй. And this is what the players of Deadeye's guys took full advantage of. Trying to get Legend inside the compound. Legend is in the close, and he's gonna let the player flow in. Chari, way too down low. Legend Jane. Яа, knockdown-ыг өгсөн. Chari дээр зүүнлэр дахиад орж иж байгаа тоглож Two Love гэхдээ энэ Legend-ыг унгасан. Legend-ыг дуусгаж 3 kill point-ыг өгсөн. За ингээд Trent гэлээ содо тамирчин Jane ганцаараа соолоо үлдчихэж байгаа юм байна. High voltage-ийг ICIC дээр knockdown өгсөн MABETEX volley яа explosion damage аваад бүр дуусчих юм. DRS rules өгч volley дуусгаж өгсөн. Ceiling кэсэ MABETEX-ын байран дээр knockdown. Юун seal MABETEX вэ? High voltage prop ICIC машинаар бүр мөргөөд ноколж байгаа юм байна. Trent гэлэн Jane ганцаараа соолоо үлдсэн. Урталт нь DAY guys-ийн хүн дээр revive хийж байгаа. Энэ нэдний хугацаа тараад очих юм бололч за. Damage өгч амжсангүй. 4-1 дүүлээ Trent kill болон DAY guys-ийн хоорондоо хийх болно. Grand and Son Fear Janmar-ийн Ghana дээр knockdown. Jane дээр орж ирсэн дээр. За үнэхээр бас гоё сууж илаа л да. Тэрнээс шивгээс шүү сайн нэт. 8 smokes though to work with and one stun. DAY guys-ийн болоод нэг толгойч үлдсэн байгаа. Дөрүүлээ шахаж орж ирэл дуусгаал болоо хэвээр ууг нь бол will be forced to use and with the Jane дээр Jack-ийн дараад ирлээ. За ингээд хамгийн их T2K elimination болж байна. City Sport нэг kill point-тэй. За ашиг талаас нь DRS rules өгч зоондоо шахуулаад гүйж орж иж байгаа тамирчин. Spooky за баяга смоклаад налхаа шийдсэн үү? Закигийн дээр DRS high ground-аар гүгэл ороод ирлээ. За IC Godlike-ийн урд өрхийн орж ирсэн бэ. High voltage prop-ны дууссан Sanjay Godlike-ийн тэгвэл 3 kill point тавьсан IC Sports. DRS-ийн Silly Sport-тэй дүүлээд үнэхээр хэцүү байлтал high ground-аас орж ирсэн. Zaki the knockdown Lucifer Lang IC Sanjay Silly Spooky дуусгах шийдсэн. They get distracted from the rare IHC. They're moving around and it's Godlike just circling these lads like a shark and he is going to Zaki the revive явагдаж байгаа. DRS rules өгч Silly Lucifer унгасан rules өгч Zaki дуусгаж байгаа юм. Кэсэ rules өгчтэй дүүлэлт нь rules өгч рүү. Яа, кэсэ босгож байгаа л унчих юм да. Delta Silly Spooky дуусгаж өгснээр за Silly Sport 1 киллтэй 15 дахь байранд орж DRS-ийн 5 kill point-ыг багтаа нэмж авчирлаа. High voltage Malik-ийг дуусгасан. High voltage 2 kill point-тэй 14 дээр унснаар 13 тимийн 42 тамирчин үлдлээ. 5 цаны шахаа явагдаад 1 минут 40 секундын хугацаа. MABETEX тикэлтэй 13 дээр унж байна. За ингэснээр бид нар IT Sport, Divorce, Godlike Stalwart-ын тамирчны тулааныг өргөжлөж үзнэ. TRS Mamba Venom-ийн Susan дээр knockdown. DRS Janmar-ийн Vado Gianti за нээдэр дуусгаж байгаа. Janmar Sport тикэлтэй 12 дээр унснаар 11 тимийн 36 тоглож үлдсэн. Grandland Storm-ын зүг DRS-ийн spray. Dax-ийн Para Grandland Storm Fear knockdown өгсөн. Fear-ийг Gianti дуусгаад айлан киллж аялж байгаа юм биш үү гэж. Divorce Dog Electric Orange дээр knockdown өгсөн. Dog Orange-ийг дуусгаж киллтэй давж байгаа юм байна. Godlike Stellar Top DRS Gianti дээр knockdown өгсөн. За Top-ийн mini 8x single tap-ыг нэрэ хинч барах бах та. Gianti-г наглаад авсан Godlike Stellar дахиад 100 spray өгмөр байна. Delta машиндаа цугаа явж исэн Killer White-ийг дуусгахаар чижирсэн Stellar Top дахиад Tap-уудыг араас нь үргэлжлүүлээд Steel Tap-тай үргэлжлүүлээд өгмөр штэ. DAY guys-ийн Viz Lab-ыг мөргөж орж DAY guys 6 киллтэй 11 дээр унж байна. 10 тимийн 28 тоглож.
Grand Slam Rowdy болон Dictator дуу татаж дүүлсэн. Delta Starlight-ын top mini 8-г single tap-д өгсөөр байна. Venom Tickle-тэй 10 дээр унсан 9 тимийн 24-нд тоглож. Delta-г дуусгаад авсан байдаг юм да. Starlight Describe Venom Gangster дээр ногтаа нүгсэн. Wiz Club-ын Background DRS-ын Delta-г дуусгаж авч байна. За 8 тимийн 23-нд тоглож үлдсэн. Godlike Stadward-ийн багаараа 6 kill point-ийг нэгэнтээ хийгээд авсан байна. Diverse East болон Duke нар 2 kill point-тэй. За 8 туслангаас ийхүү low ground руу spray өгöd гэсэн. Хоёр талаач зоонд орохтой 5 цааны шахаа өгдөг 30 секундын хугацаа болсон. Wiz Club-ийн шак бараадад очсон байгаа. IT God зооныхоо центр дээр They will probably try to hold the players off at bay who will try to make it towards them. Dax хоёр татаж шакн дотор сууж байгаа. Two players are just grouped up in that one. As soon as the team started. Яа, бас дэмэж өгч идэв шүү. За тийм Warriors-ийн одоо жинхнээс машинтаа суугаад өөртөө зоргоо rotation хийж position эзлэх байдалтай. TRZ 2 киллтэй бүтэн багаараа TRZ үнэндээ гяндараа штэ бас. IT God зооны центр дээр Godlike Stadward-ийн баруунтлын high ground-аас доош бууж TRZ-ийн Godlike Stadward-ийн мөргөд аваад ирэхэд за эсвэл rotation дээр таарах юм аа Mad Cat дээгүүр нүгсэд гараад ирсэн. Parader Diverse-ын Doki spray орж ирсэн. За Dax-ийн за Diverse East нөхөрсөн Dax-ын тамирч тараас нь ороод ирлээ. East Doki шууд East-ийг босгох боломж гэж шууд зоргож чичээд гүйсэн. Вицэн зөмөө Stadward-ийн top дээр ногтон Doki-г суулгаад авлаа. Dax and Salt Diverse 2 киллтэй 8 дараа унч байна. 7 дугаар байран дээр артлаас нь Godlike Stadward 6 kill point-тэй явж байгаа туусан 6 тимийн 17 тоглож үлдсэн. Wiz Club бүтэн багаараа 8 kill point-тэй яа. Баг тамирчдын үнэхээр тулаан тоглолт бол нэгтэрчжээ аимшигтай байна. Wiz Club-ийн зооны захаас ийхүү Datrax Gaming-ийн тоглогч руу галыг нээсэн. Wiz зөмөө TRZ Mad Cat-ээр ногтоо нэг өгсөн. Яаж ингэж бүтэн багаараа full squad-аар тоглолтыг үргэлжлүүлж явж чадчихна гэдэг маш сонирхолтой байна. TRZ Rare Elendrix Bishop Dax-ын Struggle-ээр ногтоо нэг өгсөн. Atomic дээр IT Galaxy нээд очиж байгаа юм байна. Ганцхан ороймын гэсэн мань ороймын төргий. TRZ Atomic Atlas Rare болон Man-аар орж ирнэ л дээ өөр сонголт байхгүй. Galaxy ганцаараа соолоо үлдсэн байгаа. Gremlin Summer Dictator болон Ravdi центр дотор энэ хоёр шаг дотор гой сууж штэ. Vizin Backrat TRZ Mamba нокдаун хийсэн. Mamba өөрөө уулаан. За Mamba дээр нэг сумал очоод Mamba бол нокорч аюултай байна. Gremlin Summer-ийн TRZ Rare болон Atomic Grenade орж ирсэн. Gremlin Summer-ийн Elendrix-ийн Bishop-ыг дуусгаад авсан. 6 тимээ 14 тоглогч. There's a Mamba the Gremlin some Dictator need spray өгөөд ноклаад авсан байдаг юм аа. За Mamba бол барих боломж TRZ-ийн Rare болон Atomic үнэхээр боломж бол байхгүй. IT God зооны центр дээр снэклэд хөвцөн хിവэр 6 тимээ 13 тоглогч. Vizin Backer Dax-ийн Spectre knockdown. Backer Dax Assault-ыг дуусгаад байсан. За Wiz Club-ийн Octopus-ын Domination би 3 kill орж байна. Datrax Game-ийн 2 kill-д 5 6 дээр унснаар 5 тимийн 10 тоглож үлдлээ. Elendrix Precious Wiz-ийн Domination дууссан. За Elendrix-ийн 2 kill-д 5 дээр унснаар 4 тим 9 тамирч Elendrix зоондоо унж байгаа юм байна. За Wiz-ийн Domination Elimination буюу 3 kill, Domination буюу 3 kill орж байгаа. 4 тим 9 тоглож үлдлээ. Яа энэ донд IT Godless ганцаараа соолоо тамирч үлдсэн байгаа штэ. Gremlin Summer Dictator Ravdi нар багаараа 4 kill point-тэй. Zone Center харин энэ удаа TRZ дээр татсан байгаа гэнэ. Эвгүй юм аа нэрээ бас л яа. 4 багийн дуун 3 багийн дуун дээ штэ IT Godless. Wiz Club-ийн Gremlin Summer TRZ за ингээд тойрол байлдахгүй. Ravdi TRZ Atomic дээр ногтоо нэг өгсөн. За Gremlin Summer энэ дээр TRZ дээр байлдаад дуусчих юм бол бас учиртай. Completely zoned in on finishing off the players from the side of TRZ. They have one knock secured and no. Yeah, Godless хажуу талд ороод ирсэн арта. Backrat. Гараад ирсэн. Backrat Godless-ийг дуусгасан. IT Sport 4 киллтэй 4 дээр унснаар 3 тимээ 8 талаж.
BBK is going to be dropped. He's going to be knocked out. Gremlin Storm. За энэ гатка 90 тооны шар уснуудаар үнэхээр снэклээс өөр боломж байхгүй харин ч бас ч өвсөн бухал бол нилээдгүй бий. Gremlin Storm Rav Davids Club-ийн тоглогч дээр нокдауныг өгсөн. Gremlin Storm-ийн 2 мөлхөөч ярь наваа ахчвэ. Rav Davids Club-ийн Octopus дээр дахиад нокдаун өгсөн. Dictator ийшээ ушаа net моолог үндэ алга байна. За спрей өгжил 2 тамирчин хэлнэ шийж авдаг юм бол Atomic Rain-ыг олоод таарсан. Dictator олоод таарсан. За Atomic дээр нокдаун үргэлжлүүлээд Rail шууж авсан. Dictator Atomic дээр дүүэтэж дуусгасан. Gremlin Storm дуусгасан. Багаараа 7 kill point-тай. Viz Club-ийн Gremlin Storm тонжуултаа TRC 4 kill-тэй 3 дээр унсан. За ингээд Background дээр нокдаун өгсөн. За Gremlin Storm-ийн чи ямар аимшигтай байна вэ? Octopus уулаа Background ноксон. 7 kill point-тэй Gremlin Storm-ийн нэгэнтээ хийсэн байна. I think GSM already has the win. There's no way. Kiva дээр нокдаун. За 2 нокдаун Viz Club-ыг дуусгасан Gremlin Storm. Хүний дутуутай байсан ч чек идэж болтгийг Gremlin Storm харууллаа. That first player BBK when he went for borderless. Хүнүүд ч одоо ямар сонин одоо хүзрээр бол үнэхээр нөгөө бид нар чинь гэдэг чинь нөгөө нууц хүзрөө дэлгэлээ гэдэг шиг л юм энэ баг тамирчдад Evan Esports, Gremlin Storm, Janmana Chicken Dinner руу амар сонирхолтой юм бэ. 1321 дэмэжтэй 10 kill point-тэй. За 25 point-тайгаар overall rank 16-оор орж ирж байгаа. Яг нь үзүүлсэн damage-ийн хувьд 1321 гэдэг бол харьцангуй бага damage хэдий ч гэсэн 10 kill point ерөнхийдөө улаан хүмүүстээр ажилласан л гэж ойлгох юм ааши. Gremlin Storm, that decision making in those final few moments when there's a lot of pressure on Gremlin Storm-ийн хоёр тоглож байлаа үнэхээр шакан дотор байсаар агаад гарч ирсэн хоёр тоглож штэ. Бид нар бол сайн санаж байгаа. Сайн сар шакан дотрын хоёр бол байсаар л байсан. Тэр цаг мөчөд бол Godlike Stalwart-ийн бүхтэн багаараа л дээдлээ хайр граунд дээр явж исэн баг. Viz Club-ийн гэхдээ үнэхээр муу байлаа л та. Gremlin Storm-аас хүний илүүтэй байсан тэгээд It's going to be quite incredible to see how the rest of the week is going to go for this team. But Godlike орж ирсэн зүг байлаа гэсэн маань туяа гიშгэ. Эртэн нийтлэг эртнаад гинэ. what the previous few looked like this week they have been doing. They had a win yesterday, they had a win today. So Зөвхөн одоо тэгээд сүүлийн тимээний ачаа хүнд гихчээр хамгийн сүүлийн байвтар Монгол баг тамирчид ягаад чиг идэж болохгүй гэж. but for now, we Бүр will take a хизээч very бууж short өгдөггүй break. те. Stay tuned, keep watching. We'll be back after this. Манайхан эсгүүл зүгээр үнэхээр амар алалцдаг төрлийн баг тамирчид л баг. Diverse-ийн залуучууд сая одоо тэр найрамдслан гүн пой position дээр очиж байгаа. Тэн дээр ямар ч олон баг мөргөөд очижтэй тий хамгийн гол нь TRC элемтрик очсон. Ся түртэ гэс нэг 0-0 ороод B-сайхан засчаад ирээзээ. Манайхан overall rank хараад тоглолтынхаа хайлайтсуудыг үзээд танилцаад байж байгаарай. Би нэг 2 минут татгацаад ирэн шүү. Харин шууд алалцаал байх юм гин. Харин тийм манайханд нэг тийм л чанар байдгийн байна гэж би эцэстээ дүгнэж байна. Бусад баг тамирчид жишээ нь DRS шиг ч юм уу эсвэл л одоо энэ тоглолтод оролцохгүй тойроод яваад байдаг баг тамирчид шиг биш. Ерөөсөө тэгэл тулсан бол дүүлээ авах гэж үзэл тэгэл ерөн ширүүн тоглолтыг хийж явдаг баг тамирчид юм болоо даа л гэж дүгнэж штэ. Gremlin Storm 5 eliminations, 690 damage dished out. And again, just to give you guys a context of how impressive this win is, GSM, I believe, were just 2 players remaining from the top 7 teams onwards. From there on out, they just waited in that shack, stepped out in the open right in the nick of time, and then just waited for everyone else to reveal their positions. And then they won. I mean, that's what I told you, right? GSM, they were just inside the shack, making sure they're not even moving a muscle. Yeah. They just kept quiet till the end. Both of those players in that shack, hoping for the best, praying while they're in there, of course. And then later on, as they realize, all right, it's top 3 teams alive. It's now our time to do something and strike at least 1 player down. They were hearing a lot of chaos on the right side, and of course, those little windows in the shack as well can provide you a lot of info if you do try to look around it. And that's what they exactly did.
got the info on the players on the right, instantly pushed out, and they perfectly wiped him out as well. So at the end, the players of Gremlin Storm, they somehow won. But I would still say it was a massive choke even from the side of Izzy's club. I don't think so. This should have been a game to lose from them. I completely agree with that. I mean, it's like the 2v4 situation that we talked about earlier in the day all over again. Even this time it was a 2v4 situation, by the way. So, I think, yeah, Wizards Club did mess up quite brutally as well in that final fight. Even before that, just going for a willy-nilly push on towards Godless when you know there are other players and they could be on the extreme edges of the zone and over there. It was completely unnecessary and lost in the game. But still, they managed to finish in the top 4, which is going to be impressive, even though they could have made it. Yeah, that is what I expected. I knew they were being very aggressive. They had a lot of eliminations, Wizards Club, but still, that final fight, extra points missed out on. Yeah, those extra points, especially if you are a team like Vizzy's Club, that you really do need those. But still a decent outing from their side, right? As you mentioned, yeah, extra points could have been there. For example, I mean, they only have 12 placement points. They could have had 3 more. You know? Right. So there's to be every fair, single point counts, yeah. To be fair, I'm also obsessed about the fact that this win would have just put me equal to you. I mean, listen, this has been happening with me throughout the day today, if you remember. Even my team previously got 2nd place. Before that, in the first game, even Deadeye's guys were doing really good. So, I mean, I feel like if there were even half points for getting a prediction right till top 3, I would have been way far ahead. Do you really want to go there? I think... yeah, no, that's just gonna complicate things, and the producer's gonna kill us after that. But if we just ask him, like, can we get half point for getting a team in top 2? I mean, they're as bad as us in mats, man. Trust me. They are better. How do you know that? There's a lot of tech involved. I'm pretty sure people in tech are good at maths. Are you sure? Really? Most of them are. I mean, people involved in computer sciences are going to be good at maths. Oh, yeah. To all the languages and stuff like that. Yeah. Yeah. Makes sense, yeah. You got to be good at maths. But, yeah, I tried to do that, but then later on it was just way too tough for me, so it just went completely over my head. But what really went over my head was that wipeout on the player stuff. Was on that wipeout right there. It was so quick that we did not even notice. And the funny part is, I actually blinked, and as soon as I opened my eyes, I saw an elimination pop up in front of me, and I was like, wait, what just happened? Yeah. I mean, it was very impressive. It was very quick. But along with that, I think it was just the fact, in that final situation, I'm just going to move forward, in that final situation where GSM were taking on the players of TRZ, and they did get up, both of them together, exposing themselves to fight. Why didn't Wizards Club take those shots? I just noticed that play right there. But moving on, ladies and gentlemen, Wizards Club, the Warriors, they're done with the matches along with the players of T2K, and it is going to be quite an interesting finish to the end of the day, because we have Gianmano sitting on the first with 96, DRS on the second with 92 points. Then there's A1NB on the 3rd position. One more game to go. 72 points have been secured by them as a total tally till now, though. But as we move forward to the 2nd page of the ranking, and surprise, surprise, Godlike, Stalwart, and IHC Esport on the 11th and the 12th position instead of being anywhere close to the top 2. Yeah, I mean, Jesus, this is really interesting. But again, at the top, I'm glad. I'm really happy for a team like T2K though. At least they're in the top 8. За Godlike Stalwart 11 руу орж ирсэн. IC 12 дээр орж ирсэн. MABETEX 18 байрны дээр. Two teams have a good game, and including the players of Elementrix, then things can change way too much. Because even a team like Skylight's Gaming is still down below, and for some reason. За ингээд хамгийн сүүлийн Miramar Mafia-ийн тоглолт. They don't really turn up. But Godlike Stalwart, they like to turn up at the start of the weeks, but for some reason, even day 1 was down, even day 2 is down. Чи манайхан юу гэсэн бэ? Гамбат нэг залбаад одоо хэдэн map үлдсэн бэ гинэ. Дааж шинэ топ байна харагдаж байна гинэ. Тийм байна. Манай модератор шингэн залгалж байгаа. That's just going to allow them complete and utter freedom inside of this next game. So it is going to be quite impressive to see what Godlike Stalwart are going to be up to. But along with that, I think Venom Legends not being there, Wizards Club not being Чингисийн төстэй Монгол юм да хахаа гэсэн маань соём
up the northwestern part of the map for a lot of other teams. Venom Legends, they like to play from the eastern side of the map, so you know Seal Esports will have a few openings if they want to take. Just move Map яваалаа гэж батарч баталаа. Тухтаа удаж чадахгүй юм хийгээд гинэ. Switching up a couple of things in this last game. За ингээд сүүлийн map Miramar map-ийн тулаан тун утахгүй эхлэх болно. But along with that, Skylight Gaming returning to the mix. Raw is going to be back. A1NB and 1952. And if you were to ask me which team is going to go, General prediction харьцаа Necrogod бол 8 удаа зүг таасан бол Johnny 7 удаа. За одоо тэгээд хэнийг гэж дэвшүүлэх нь вэ? Which one do you want to go for? There are good choices here. There are really good choices here. You can go with either DRS, High Voltage, or even MABETEX. I was actually thinking MABETEX магадгүй. DRS, High Voltage. All right, let's go. TRZ is going to win this game. TRZ? I like that. Yes. I like that. I like the spirit, man. Keep going. Keep taking a lot of risk, all right? I'm going to go with... It's high risk, high reward, Necro. All right, I'm going to go... And what rewards? We get 1 point. We get 1 point. Yeah, that is true. Yeah. And we actually get so happy over little things as well. So, ladies and gentlemen, be happy over little things. TRZ-г That being said, check идэн гэж Johnny үед дэвшүүлж байгаа бол Necro Godlike сад ордог нь. Wow, you're so desperate to be happy at this moment, right? I really am. Just looking for happiness, forcing happiness upon yourself. What do you mean? How is that forcing happiness upon yourself? I mean, Godlike Stalwart at this point, they have been equally not that good compared to some of the teams in the latter half of the board. So right now, currently inside this week, going with Godlike Stalwart is way much more bigger risk, or is as similar type of risk as going with TRZ. All right, yeah, perfect. I think I agree with that. They haven't won a single game up until now this week. Yeah, exactly. I mean, not just that. I mean, Godlike Stalwart on the second half of the board. So I would say that's quite a big risk to go with them, considering they don't even have any sort of momentum flowing with. But Johnny, why do you look so sarcastic? yeah, but it's Godlike Stalwart. You never know. Туяа шиг IC check иднэ гэсэн байна. Quite similar to why IHC were doing well. IHC were not performing at all in the last 2 matches that they played. Godless shows up. One man made such a big difference for them. They made it to the top 4 in the previous game. So yeah, anything can happen at any time with these teams, I'm telling you. But my pick is going to stay with TRZ. I want them to perform at least in 1 game, and if that is not going to be the case, then I think TRZ. Саяхан ба IC check гэсэн байна. I feel I like think they do have what it takes. I feel like A1 Esports as well can be a really solid pick here. A1NB. Yeah, I really think so. I mean, Miramar, there was a certain time back in the days, I think. All right, so this is, I'm talking about 2020, right? A1NB has taken the best teams, taken on the best teams in South. Зэнгээ дараах map буюу Miramar map-ийн тоглолт эхэлсэн. Тоглолтод анхаарлаа хандуулъя. And I'm including the SEA in this, by the way. The entire SEA, they knew who A1 was on Miramar. That's how deadly. Маш их шаман за сүүлийн map Stalwart check идэх байх гэсэн байна. Зэнгээд Lost-ийг бас чор ахмада чиглэлд онгосон нэслэг. MABETEX, Seal, Godlike, Stalwart, IC гэсэн 4 баг тамирчдынхаа тулааны хэдүүлээ үүсгэх нь Diverse-ийн тамирчид хуваарийн дагуу өнжих болно. Гамбат нэг залбад Монгол багуудад чек идчихвэл бусд нь яах вэ гэсэн байна. I think so. A1 Esports are doing a good job of adjusting that change so far, because even inside the previous Miramar game, you can agree with me on this. They were looking pretty confident. Энэ багуудад нэр их чухал байгаа даа гэсэн байх юм. Yeah. I mean, they are looking good. I mean, don't get me wrong, I never really said A1 Esports is lacking in any shape or form. I mean, it is a strong team, but I mean, Miramar hasn't really been their strength. I think now it's more of a Erangel Sanok situation. Miramar, this Дэмцэн за ураад өгөө монголчуудаа. a lot of the times, I mean, they haven't on this particular map, and look at this. За ястаа сонирхолтой play zone. Made City Sport-ийн хувьд бол ашигтай зоон татлаа гэж харж байна энэ дээрээс. A1NB now. Oh, Los Leones Center zone A1 Sport-ийн Los Leones дээр тоглолтын зүрхэн дээр Харгийн зүрхэн дээр A1 Sport-ийн буучлуудыг хийж байгаа. Угаасаа A1 Sport-ийн Los Leones дээр буучлуудыг хийдэг. MABETEX цоор ахмада чиглэлтэй Жанмар Sport-ийн Bronco Алазахар Lights Sport-ийн мэдээж явна.
And before start of the game too, I said A1NB can be a really solid pick, and I guess my words are sort of being true here. But again, they have other teams like Seal to deal with, so we cannot just say it right now because it's still the starting phase of the game and anything can happen. Unfortunate circumstances, RNG can hit them. Anything can happen, man. There's a lot of possibilities. Хүдрэтэр хаа орой минь төргий. Murphy's law that says anything that Санчрахаа can ураад happen өгдөө will гэсэн маань Цэбарук. That's not a bad way to think. Yeah. But If there is a possibility, no matter how small, of a thing happening, then there is a universe in which it has all actually happened. as a kid, I used to think that I can get the Omnitrix of Ben 10. So Yeah, you're saying that will happen? I said actual things happening, not fictional stuff. Okay. If the Omnitrix exists, maybe you might be there. There is a universe where you're Ben 10 then. Will you be Ben 10 or Necro 10? N10. Neck 10. Neck 10. That sounds cool, right? Sounds more like Nectar. Yeah, I mean, Nectar's Нэг sweet, багт how нэг sweet. нэг багт олон солилцоохоор дими юм байна. Нэгэндээ найдаад гэсэн маань батарч батлаа. You all are sweet. ladies and Stellar gentlemen. chicken dinner You're гэсэн all байна одоох. sweet people. Even Johnny's sweet. Thank you. Ачи Stellar одоо нэр ямар нэг юм хийх гол мó ялааны баажнууд бүр оодрлаа шүү гэсэн маань чивцэр хатан баяр. That placement in the overall standings. Oh yeah. They're gonna be salty. It's fading away, man. After today, I told you, today is the day Санчрайци where гэсэн Stalin комментиг Stalin өргөжлүүлэн step up битсээр and Цэбарук. all the cushion is gone. And tomorrow, the first Цагаатас fight ганцаардчихлаа л та. Уул наалтал залгаж штэ айци гэсэн байна баасан дэж баска. Haven't really utilized this opportunity to actually challenge godlike Stalwart in the early stages. I mean, had this been any other team, I mean, we would have seen DRS pour in right now. Elementrix is starting to block the way of godlike Stalwart. But it seems like still respect is being given to the opposition, where respect is like it has been earned by them as well, to be fair. So no one wants to take the opportunity or the risk of coming face to face with godlike Stalwart early in the game and just getting taken out, losing key players from their side. They are still being extremely cautious about them. So it's just the tiger that's been wounded. It's not completely dead yet. The wounded tiger is pretty scary. Yeah. It is. Энэ бүр ликвидийн гарын хуруунууд нь үнэхээр уртагаад би бүр гахаад байгаа хгүй. They are looking pretty wounded. Аа That яа doesn't тон mean тор ядам хуруу муруу үнэхээр they урт юм are аа. completely down and out yet. I've heard a saying somewhere. If someone's having a tough time, it doesn't mean they're completely weak. They're just having a bad time. They're not weak though. That doesn't mean you want to take advantage of that. Yeah. And there's a chance godlike Stalwart can definitely bounce back. And I also wanted to focus on a little bit. Now, again, this is the final week, ladies and gentlemen. Soon we're going to be moving inside the grand finals. So DRS those bonus points, of course, will matter quite a lot. But I also want to say one thing. Хуруу гэж It's шүүг that юм шүү хахаг even нэ. if a team doesn't really have a lot of bonus points accumulated, there's still a chance they can make a comeback in the grand finals. Just like I did in the prediction. Sienna del Patron. Oh wow. I What think was you are that the salty reaction? one over here. Why are you still What was that salty about reaction? What was that reaction? It was like, oh wow. that? Why do you keep bringing that up again and again? By the way, ladies and gentlemen, if you guys have forgotten, Cross it the is volley, tomorrow. Janmar We're just hanging out Esport. for the first 10 minutes, so that means Yeah. it's podcast hour. I mean, we call it Yeah, pretty podcast much. hour, but it's like 10 minutes of us just blabbering on and on because no action, as you guys can see. I mean, even the teams themselves are just looking for cover. Janmara is moving all the way from, just from the water treatment area. They're just moving down south. They have literally no one blocking their way. It's a clear pathway, clear. Ингээл гадаад багууд байрлалаа авцсан манайхан ухсаар гинэ. Уртхтай болохоор хумслагч байх гинэ. Аргагүй штэ наадвал ч нэг арвалчнууд өстэй гинэ. Одоо сүүлийн мэп явагдаж байгаа шүү Цэбарука. I mean, yeah, fights are not going to happen, of course, because this is what we saw pretty much throughout
all the Miramars that we witnessed. Didais Charlie TRC-ийг ready rotation дээр суулаад авчлаа шүү. Didais guys first blood хийх боломж байна. It's actually been happening throughout this entire week 3. Can And you it's just kind say of that weird. I'm gonna win $1 million? No. Why not? Top of the I'll нэг need to say that you'll give me 50%. Свет нэг room нээвэл яасан бэ мөн Okay, зүгсэн Johnny, you're gonna байна. win $1 million soon. How soon? I don't know, man. Sooner than the first blood being secured on Miramar, or That's like 10 minutes. feels like an eternity. It does, yeah. It does feel like an eternity. It's because we love these teams when they fight. I love the Didais demonic guys. mode of every single player inside the lobby, and right now TRC-ийн тоглож дээр очиж revive хийх боломжгүй болчих юм бол Didais guys first blood-ыг техник kill point-ыг багтаа авчих боломжтой болно. lost the units. The wall of death, of course, has started to move in as well. DRS Gaming за уртлаар нь MABETEX e-sport rotation хийгээд яваад өнгөрч байгаа гэж байна. The wall of death too is going to play a big role in this one. And sooner or later, even teams like Skylights Gaming that are all the way out in the blue, they will need to try and take things a little bit more serious. The reason why I mentioned Ewan Skylights Gaming Semester is why I 1952-ын think дагаад they're дээр нокдауныг not really өгсөн. top tiers inside the week 3, because so far their overall rankings inside the week 3 are pretty shady. On the other hand, you have A1 Esports against the players in 1952. Dante knocked out, but not the confirmation yet. A1NB definitely are looking for that one though. But 1952, they completely stepped inside an unknown territory. Unaware of where the players are gonna be. 1952, they are gonna have to pay for За this Hitman as well. And if you look 1950-ын at дагаад the дуусгах гэж оролцсон. position Гэхдээ of баг тамирч Dante, нартлаас нь спрэг there's өгд a хамгаалаад байгаа юм байна. negativity being lobbed towards him. Oh! Alright, I think he's gonna try and take care of the player in the distance. So he can go for a much more comfortable finish onto Dante, and there it is, Devil Boy. Jack's going IT for the спортын slam, байгаа. get his teammate back, but a low 1950-ын toss Devil and in Boy fact, нааш every хашгаад single одорсон. player. Hitman-ы явуулсан And net. Hitman, he's gonna go for it. A little too soon, the explosion. No damage, just out. За net range даваад байгаа учраас Dante дээр бол Jax revive хийж боломжтой штэ. Yeah. Good regroup, good. Аваад явсан. 1952, and Yeah. guess what? Still no Ewan first blood. Sport-ын нокерсон тамирчнаа киллтэж авч чадсангүй. Yeah, we're seeing those knockouts. We're seeing a little bit of trouble being caused for each other, but we're not seeing that first blood being drawn yet. The fights are definitely now starting to heat up. As the players as well, their minds are going to be heated up as well. A1 Esports definitely. Gremlins are martlаас нь gonna be City quite Sports. crucial for all the other teams that are still on the bottom 4, I would say, and even on the 16th to 12th spot, they're not going to have a sigh of relief. But right now, Gremlin Storm on top of this hill, in a really good spot, sort of in off center. The circle shifts up a little bit on the left side, so that means it's going to cover the majority of the landmass area too. Skylights Gaming is still all the way out in the blue, tanking the damage, making their way down south, but that means they're going to be way too late inside the circle. They won't really have a lot of info to work with. They won't know where exactly to position. They won't know where the Gremlins teams are are memo. За City Sport-ын campaign-ыг мөргөж орж ирэх гээд байгаа юм шүү дээ. Info авсан ба City Sport-ын Gremlins-ыг дуусгах боломж байгаа. За Lucifer Gremlins-ыг фэрэг олж ирсэн. Lucifer дээр Vavdi минийг тапд өгөөд Lucifer is gonna be knockdown-ыг Lucifer дээр өгсөн. За одоо Gremlins-ыг шахан гэж үздэг юм болоо да. Storm rising in the distance can actually blow the opposition away. Sealy Sport, they need to Vavdi за Deadly High Ground-аас энэ хүн миний за сарын single tap-д өгөөд City Sport-ын damage Lucifer дээр knockdown-ыг өгсөн байгаа. High ground, the distance between the two teams is not gonna allow Gremlin Storm to actually go for a finish though. I think Lucifer is gonna survive, and Gremlin Storm, they're gonna be forced to abandon their position and just back off completely. I mean, right now, Gremlin Storm, they definitely were hitting some nice shots, but because of the circle, even they themselves needed to sort of reposition themselves. Гэр дулаахан 100 сайхан гинэ батгаар шаардэр. Ингээд харахад ноклоод дуусгах гад шунахгүй байгаа үз. Манайхан байсан бол дуусгах гал чичирч байгаад ундаа л гэсэн байна. Тэгэн ингэж хэлээгүй шүү дээ, bros. Position is quite shaky. All 4 players inside one single building, not even spread out. That's going to limit their information. Let's
See how far can they take this though. 1952 can be completely pinned down. За Evan Esport-ийн баруун талын граунд руу MABETEX Esport-ийн за Grand Slam-ийн тоглолт руу Hitman is Shot definitely a өгсөн man даа. who you do not want to step in front of. He's going to destroy you, rip you to pieces. Hodson-ы шахаад тасгал 25 секунд хугацаа үлдсэн байна. MABETEX on the other side, just waiting for something to happen. But again, they're also team in an isolated position for now. Зэнчэс MABETEX-ийн Лео бол 1950-ийн тамирчдыг гоё харах нэ. Not really too eager to try and force this fight against them. Godlike stalwart on the northern side still. As always, they just don't like to play. Дөрөв мапын туршид юу болов гэж байхаа. Always in off. Эхний мапта DDS Warriors-ын чиг идэж бид бүгдийг баярлуулсан боловч сүүлийн дунд 3 маптэр Монгол баг тамирчид хараахан чиг идэж чадаагүй. Рүүмнэн ингэснүүд байглаа. Яй, заанти гараад явсан. За 1920-ын бүгдээр гараад явсан. Леогийн үед л амар 104-т сингл тайпад өгөөд хацарчин да суулж чадсангүй. Дэмэжлээд уртлын warehouse руу оруулж байгаа юм байна 1952-ыг. Хаа болооч Маликийг Godlike стадаар пика нокдаун болгож байна. Well, let's see though. Malik is going to be dropped down to his knees. Pika does see Assassin. Assassin хүн дээрээ хүрээд ирсэн. Go for his teammate. Yeah. I think he just realized that the opportunity. За Jiggle Prafn хоёр Godlike стадартын тавьж Pikaгийн инфог авсан уулан дээрээс Pikaгийн уртлаас л өгсөд ороод ирж байгаа юм шиг байна да. Like the way they track with the spray, their aim is so steady. За Sky гоё газар гарч ирсэн шүү дээ яг нь. Electrix vs Gremlin Storm. It's so therapeutic actually to summon that good. Ewan Gajor explosion damage аваад ногсон. Gremlin Storm шахаад налаад алга болсон бол Zayzi Sport-ын зүүн талын хаяг Gremlin гараад ирсэн. It's so like peaceful and I don't know, it's so therapeutic to watch, right? Don't you think so? Тапот бүгд орон 32 хүн байна гинэ. За яг 32 л орох юм бол тэр хүн нээж өгнө. It's pretty amazing, but I think spray draw. Айцис бүр Ziolt Gremlin Storm dictator та за байлга тун орхон за Ziolt-ийн атасан нэ dictator гэхдээ амжаад хоошоо машиндаа суугаад наалж байгаа юм байна. Ziolt эсрэгээр өөртөө spray авч аимштайгаар улаачж байгаа юм байна. Gremlin Storm vs IT Sport. Those were the days. Now my fingers hurt. MABETEX-ийн за дээлт Electrix Orange MABETEX яй суугарчлаа. DRS-ийн rules өгч MABETEX volley-г артлаас нь суулаад авсан. Volley дуусгаж чичирсэн rules өгч. Are picking apart volley. Volley дуусгасан rules өгч. First blood-ийн хөө DRS rules өгч хийгээд авлаа. And that's the first elimination of the game too, ladies and gentlemen. За campus дэшега Electrix шахаж очсон байсан юм байна да Volley. There. Finally down to 63 teams. Also, by the way, the pick went to the players of DRS. It wasn't MABETEX, it wasn't Elementrix right next to Wally. In fact, it was DRS in the DRS-ын rotation-ыг төдөлсөн. За Electrix-ын rules өгч info авсан. За тэр дээдлээс capitalizing on an opportunity that was present to them, but now Elementrix, they know the opposition in the distance. rules өгч юм. Улаас Electrix биш уулын урталтын хүү DRS Gaming ороод ирж байгаа юм байна. Electrix vs DRS Gaming. High voltage Jiggle Stellar-ийн top дээр knockdown-ыг өгсөн. Secure a few extra finishes, I don't think so. On the other side. High voltage Prafn action дээр knockdown Prafn зүрхлээд Scry мусан. Jiggle Prafn дээр за revive хийх боломжгүй Prafn-ыг гэхдээ Dax-ийн spike артлаас нь дуусгаж байгаа юм байна. DRS Gianti Electrix биш дээр нээд knockdown-ыг өгсөн Scry. За confirm-дас гарах боломжгүй байна. Taking damage from the flank is going to be forced indoors, but Jiggle Malik confirm-ийн хажуудалд нь шахаад ирсэн. Jiggle атгасан нээд Scry за гитиг дарах хэрэгтэй. Jiggle дээр нээд орж ирсэн. Top high voltage Assassin дээр knockdown-ыг өгсөн. Speak of being back to Top-ийн blood. урамч нэг хүрчтэй. Assassin right now. DRS Gianti elimination за нээдэр алж байгаа elimination kill орж байгаа юм байна. High voltage Jiggle бол Malik-сэн дуу тоглож дүүлсэн. За одоо бол Godlike style ордог out бол байгаа штэ. Continue for them as they MABETEX-ын Leo 1950-ын Devil Boy дээр knockdown-ыг өгж байгаа харагдана. They've got a little bit of line of sight onto them, but Godlike stalwart
Luckily they have this little ridge that's protecting them from the left side. За нэ заах өдөр баахан мөнзөг үзгээд ороод ирлээ хаагаа гинэ яах нь вэ гэж. But now maybe as they try to make the rotation happen, there might just be a big chance. За малгийн дээлтэр гаж эсвэл пикап болон топ. They realize high voltage can be a big thorn. За гой нокдаун малк дээр өгсөн малки дуусгаж 2 kill point хийж авч байгаа. За доотлын смокнуудад мэдээж жигэл ганцаараа соолоо үлдсэн. Смакро за смак. Яа, жигэл дабл нокаутыг өгчлөө. Жигэл 2 нокаут өгсөн. Жигэл. Яа, энэ тоглож яа гэсэн бэ? За, хараач тийм байхгүй л гэдэг. Plays on down ч байгаа юм байна. Action review. Oh my gosh, Tatrax Gaming. Сая ёо, стартертийн за одоо гоё. Босгоод ирнэ штэ гэд харж ирсэн штэ би сая. Grand Slam тикэлт 14 төр унсан. IT Sanchir. Ёо, Godlike сталарт ямар аимшигтай онцтой. Ха, волтажтэй үзэж тарсаар агаад бүр босгоод ирэхэндээ гисэн шин. Даксын дадлаач бүр дуусчихдаг хорвоо юм байна. Decent position there on the northern edge of the circle, so they have an opportunity to gatekeep two teams, not just one at the same time. There is guys 2 kill point хийж авсан. За ахлаас нь DEMJEY өгсөд орж ирж байгаа. MABETEX-ийн warehouse-ын дээр position-ыг эзэлсэн. Тойргийн тооргон ирмэдээр 4 цаана шахаа өгч дуусах хэрэгтэй 50 секундын хугацаа үлдсэн байна. The angles from where they're going to be under threat or on the fire. I wonder if entry can cause some trouble. I want him to just show up, pick up a few. There's Killer White IT зөөлт нокдаун өгсөн бол Sanchez зөрүүлээд Killer White дээр нокдауныг өгсөн. DRS-ийн IT спорттой байлдаж байгаа юм байна. Zol's been knocked out. IT though from the back. They have a nice. За мөн бол тойргийн ирмэдээр шүү дандаа араасаа ухуулчих юм аа гэсэн мэт чимэд ротхон байд. Үнэхээр хэцүү юм аа энэ байдал бол үнэхээр хэцүү юм. On the up. Zell's back up on his feet. These edges, man. Miramar really. Зэнхүү дөрцөн хаагдж байна. Tap circle really do force you to think outside the box. And that's what these Elenders Precious DRS Delta дээр нокдаун өгсөн. DRS Gianti Evani Gajor дээр noktaаны өгж байна. За Elenders Evani Sport болон DRS гэсэн дүүл үүсэж гэлсэн. Даант дээр MABETEX Apex ноколцсон байгаа. Даантыг дуусгаж киллээ авсан. Leo entry дээр дүүлт entry дуусгах хэвээр. Apex jump shot гэж entry дуусгасан байдаг. MABETEX 4 kill point-ыг хийж авсан. 1952 tick killтэй 13 дугаар байранд elimination болсон. MABETEX 4 kill point-тэй. Ганган байна шүү. Залхасаа өгнө. 50,000 damage нь багаар урсан баг 3 дахь удаага хүрч байгаа ма DRS Gaming new record. Well, let's see though. Will Janmara make IT Sport атлаас Janmara Esport-ыг Zol руу ганаар шахаад аваад ирсэн. За энэ чи Evan Esport 3 kill 12 дээр унж байна. Janmara Esport IT Sport атлаас аваад ирсэн. Zol blind spray авсан. Janmara no fear Zol дээр knockdown өгсөн. Цаанаас нь IT Sport-ын тамирчид юу хийж байна вэ? Zol дуусгаж Janmara Esport kill-тэй давчлаа. extremely low in this fight, so they will have to fall back for a few seconds to heal up so that they can readjust and then recharge towards the players of INC. Look at this, Sanchir, he's going to be the first one in the line of fire. He's trying to fall back. The options are not really going to be there. Санчдэр бас нокаутыг Godlike гэхдээ үргэлжлүүлээ. Ганар болон Vata дээр нокдаун өгсөн. No fear sniper үргэлжлүүлэн Godlike-ийн наран Санчдэр revive sniper-ыг дуусгах гээд Godlike уушаад жижигхэн үү. Sniper-ыг дуусгаад ноклоод авсан. Godlike Janmara Esport no fear ганцаараа соолоо үлдсэн байт юм. No fear-ийг дуусгах байлгүй дээ. Тэгэлгүй байхдаа IT Godlike Janmara Esport-ны киллтэй 11 дээр байрлал унсан. 10 тимийн 34 талгаж. Elenders Yeto double orange. Хажуу талд нь DRS Gaming ороод ирсэн байгаа. Map-ийн Burn Didas Jacker дээр knockdown-ыг өгсөн. DRS-ийн 5 kill point-ыг хийсэн. За, Gianti-гийн domination буюу 3 дахь kill орж байгаа юм байна шүү. 10 тимийн 31-ийн тоглогч. Elenders Orange ганцаараа соолоо за IT Sport-ын тамирчид яг энэ ground-ыг даваад нөмрөөл орж ирэнтэй Orange снэгэлсэн байгаа тоглож эвгүй штэ ганц нэр гарч ирэх юм бол Orange дуусах гэж чичрэн.
nothing but sand around you, friend. And he's just Godless шүү дээ. Диас Delta IC Godless тэр ногтооныг өгсөн. Range-ийн дээгүүр л сум шунгнаад байгаа. Range бол яг энэ ногтоо дотор снэклэд ийдсэн. Диараас нь Delta дээр DDS-гаас нь тэр Love Sirs ногтоон орж ирсэн. DRS, the guardian angels of elementary. Range зооны гаднаас мөлхөд одож байгаа. IC Godless Sanjiro 2 revive гэд би нэг босгоод ямарч ирсэн ороод ирсэн. DRS Killer White Delta 2 нокорсон байгаа. Giant Rules of нэлээд шахаад ороод ирсэн байгаа харж байна. Oh, risky moves, but it works out perfectly. Icy on the other side, and he's playing a big move here. A big game being played from the side of IC. Rules of яг урталт нагаа штэ. Giant-тэй дахиад нокдауныг IC Sanjiro өгсөн байдгийн. But IC somehow За IC спортын автлаа Silly спортыг ороод ирлээ. Ингэж л rotation давцдаг штэ. Монгол баг таймерчд яан IC нокорсон байгаа. Хүн дээр revive хийх Killer White-ийг гүйцээж 5 kill point-ыг IC спортыг авсан. За одоо Rules of ганцаараа соолоо үлдсэн DRS Gaming-ээс Sanjiro ямарч ирсэн IC дээр revive гээд босгоод ирэхээр шийдсэн. Rules of Godless дээр нокдаун гэсэн. Sanjiro Rules of-тэй дүэлт нь дуусгасан байт юм а Sanjiro. DRS 5 киллтэй 10 дахь бандруулсан MLMTX Orange-ийн соолоо тоглож одоо нэрээ үнэхээр юу хийж байгаа юм бэ энд? IT спорт 7 киллтэй 9 дээр он чинь ийм л сонио азгүй юмуд болоод байх юм аа. MABETEX-ийн DDS guys-тай дүүлдэж байгаа. Яа, сая Sanjiro манчиг харсан мэт юу вэ те? Зүгээр л ганц соолоо үлдсэн тоглож ингэж бүтэн багийг самарч чадчих штэ. DDS guys 3 kill point-тай яа, миний бүр хоолойг сөөлөө. Үнэхээр аимштай. За MABETEX 6 киллтэй 8 дээр унж байгаа юм байна. DDS guys Ruthless Aggressive Warriors-ийн дотор TRZ-тэй дүүлдэж яа нокдооныг слип даад өгсөн. Дахиад үлдсэн орчтой дүүлтэн. Дахиад нав слип даад дуусалц устаа дуусаж киллэдэ түүхээр шийдсэн слип нотын domination буюу 3 дахь килл орж байгаа. Ruthless Aggressive Warriors-ийн 4 kill point-тай болоод авсан. How is this man able to stay alive and dismantle all of the team all by himself? A miraculous Liquid Smoke дээр SAS revive хийж байгаа TRC Matt гэд ганцаар суулаад. За цаатлаас нь Scarlet AG Mr. Boro болон Neman орж Silly Spooky Dax-ын тоглож гүйцэснээр 2 kill point-тай Dax 7 дээр унсан бол за Electrix 2 kill 6 дээр унжид Electrix-ын solo тамирчин гүйцэсэн. DDS болон Silly Sport хоорондоо байлдаад байдаг штэ. Sil Zaki-г дуусгаад авчлаа DDS guys. TRC Matt-ка яа дахиад double knockout-ыг Ruthless Aggressive дээр өгчлөө. Идэр ч та юу болоод байна вэ? SAS Smoke нь blind spray уусгаад Matt-ка дуусгачлаа. TRC ticket-тэй 5 дээр унсан 4 тимийн 11-ын тоглож Silkээс соолоо утсан тоглож Cower-та орч амжсан уу? DDS guys high ground-аас нэг City Sport-ын тамирчин дуусгаад чичирж байгаа. DDS guys 6 kill point-тай болсон байна. Төвшин баяр Sanjiro сайн байлаа гэсэн байна. Scarlet Gaming 4 киллтэй 3-1 бүрэлдэхүүнтэй явж байна. Silly Sport-аас ганц соолоо үлдсэн, Kez-ээс соолоо үлдсэн байгаа. Ruthless Aggressive Warriors-ийн бүтэн багаараа oh boy, what a game of Miramar we are getting to witness this time around. Kez Ruthless-ийн Smoke олж дууссан. За ингээд Silly Sport 3 киллтэй 4-р байранд elimination болсноор 3 тимийн 15 олж тонж үлдсэн. Ruthless Aggressive Warriors-ийн за бүтэн багаараа чек иднэ гэж үзэх юм бол Ruthless Aggressive Warriors-ийн чек нэг идсэн болоо да. DRS guys 3-1 бүрэлдэхүүнтэй Scarlet-ийн бас гуруулаагаа. За гэхдээ тоглолтыг харцгаая. SAS DRS-ийн on top дээр нокдауныг өгсөн. Mr. Boro за DRS-ийн бол зооргоо орж их шаардлагатай. Нааталт нь Scarlet Gaming-ийн тамирчин зооргоо шахаад аваад ирсэн. DRS-ийн бол сонголт байхгүй. Немадер Cherry нокдауныг өгсөн. Cherry ганцаараа соолоо үлдлээ DRS guys-аас. Scarlet Gaming дээр Nema нокорсон байгаа. No escape out of that one. Even if Chari decides to shroud himself in the smoke, there's a big chance the smoke's going to be spammed and Chari will be out of the game. Cherry их соолоо үлдсэн. За Cherry бол тэгээд гитиг дармсан сонголттой л байгаа л хүтээ. Босч боломж авахгүй. Эндээс нэслээд нь бол дурандаа таг барьчаад байгаа. За босоод ирдэг юм бол дуусгана. За их DDS guys elimination босноор Ruthless Aggressive Warriors эсрэг Scarlet-ийн 3 талаар 4-3 дуэлэг хийх болно. Немадер нокдауныг Slipknot өгсөн. Slipknot-ийн position байрлал одоо яан гэдэг юм бэ те.
High ground дээрээс бүр аимштай хааж. За Raw official шууд уушаа шахсан. Ruthless Aggressive-аас 9 kill point-тай Mr. Boro Нима EJ revive хийж байгаа юм. Ruthless Aggressive-аас сайхан үнэхээр хүний хэлээдгээр шахлаа да. Одоо дуусгал гэж байгаа л дээ. Raw official. Ruthless, aggressive warriors. And well, these lads are all three at the same time right now. Mr. Boro. Яа, Mr. Boro нөхөрсөн. Нима EJ. Slipknot-ыг артлаас нь гойс нэг. За, Сас. Ladies and gentlemen, walk away with an impressive win on this map of Miramar. 2026 damage-ийг 12 kill point-тай хийсэн 27 point-ийг цуглаж авсан баг тамирчид яа. За найс нунтлаа би өвдөд өгөх гэж байна. Магаш гайг болоод үзнэ гэсэн байна. За окей. On the day after tomorrow, they will be able to shine through just like they did. But what a game of Miramar. Non-stop action in those final circles. One after the other, perfectly synchronized. And some insane clutches too to follow it up. Raw completely deserving and also finding themselves in the 8th spot in the overall league standings. I mean, it was such a good game. It was such a good game. Crazy, dude. Especially that 1v3 from Slipknot. За ийхүү. Kudos to that last surviving play. Бада донно турдар гараад spy гэсэн баяртай сайхан амраараа. Pulling it off, I guess he did not account for the opposition. Сайхан амраараа пүрэн пүня. Entering in the room and going for a drop shot right in front of him. Because he did connect a few shots, but he did. IT спортын цаа юу болсон бэ те? Тэр бол нэр үнэхээр бүр гайхалтай штэ. For now though, we're going to take a very short break. You guys don't go anywhere because we're going to be back right after this. За ингээд өнөөдрийг хамтдаа байсан бүх хүмүүстээ маш баярлалаа. Share хийсэнд баярлалаа. Donation хийлгээс хүмүүстээ чин сэтгэлээсээ маш баярлалаа гэдгийг хэлмээр байна. За тэгээд reaction дарсандаас баярлалаа. Санаа бодлоо хуваалцаж комментэн дээр харилцсанд маш баярлалаа. Хамт байдаг бүх хүмүүстээ баярлалаа. Үнэнч топ фэнүүдтэй баярлалаа. Мо ялан баачнаад андуурч цогцос авдаг шүү. Сая харсан нэстэй бөмбөрцөг мэддэг шүү. IC спорт. Тугаа аюу тугаа мо баачганууд хинэ. Амар жагал Батвшин гэсэн байна. Well, what a day it has been today, ladies and gentlemen. But once again, for the last time today at least, welcome back to the Pmpl South Asia Fall Season. Ruthless Aggressive version тамирчин Slipknot-ийн хувьд MVP тодож болсон 1094 damage-тэй 5 kill point-тэй 164 эрүүлэнд тусламж үйлчлээ 6 knockout-ыг өгсөн тоглогч байна. Slipknot from the side of Raw. 5 eliminations, 1094 damage. What a guy. I mean, Slipknot, that clutch right there changed the entire, and that might be the clutch that won this entire game as well. That was a game-changing clutch from Slipknot, all by himself, inside one house, against 3 players, and this man still somehow survives that. За ингээд хамт ясан бүх хүмүүстээ маш баярлалаа. Магаашийн ажил бас өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөй. За тэгээд гадаа бас хүүдэрж байгаа учраас бүгдээрээ сайхан дулаан хувцлаарай гэж хэлмээр байна. Хамт ясанд маш баярлалаа. Хожим бол Pro League Season 6 Pmpl за тэгээд WEEK3-ийн 2 дахь өдрийн тоглолт энэ хүрээд өндөрлөж байна. Хамт ясанд маш баярлалаа. Бүгдээрээ сайхан амраарай. So impressive. Ороор амрааштай гэж байгаа. Тийм үү? Kudos to AJ as well. AJ did such a phenomenal job just putting on the brakes. Төр мөксөө easy top fan гэсэн байна. Over the plays of Skylight Gaming in an instant. So Мөх наснаас окей гэсэн байна. Тэгээд магаш сайхан дулаан хувцлагаагаар магаш өглөө магадгүй бас цас орцсон байж магадгүй цагаар хүүтэрж байгаа бол тэгээд хамт байдаг та нартай маш баярлалаа. Бүгдээрэнд нь хайртай шүү. Сайхан амарцгаагаарай. Тэгээд энэ хүрээд лайв стримээ өндөрлүүлцгээе. За румныг асуудлаа манайхан топ фэний групп чатн дээр ярилцгаа хэдүүлээ. Магаш за маргаш уг нь 4 өдөр амардаг хуваардаг гэхдээ юу болох нь харъя магаш.
явах хулуу явахгүй That is лөө. not a joke. Rotating all the way from the northern Магаш side уг нь to амардаг the хуваартай southern шүү side. дээ. And Тэгээд we хэрвээ магаш have no info Pmpl whatsoever амарх юм what's бол going on хэдүүлээ inside the магаш zone. орой He гоё was рүүм still нээж able to adjust хөгжилтнө. that well on the fly. Хамт байсанд маш баярлалаа. Бүгдээрээ сайхан амарцгаараа магаш хана ажиллаж өндрөөс өндөр амжилтыг дахин хүссмээр байна. Реакшн дарсанд баярлалаа. Нормынхаа ширүүдийг хийдэг та нарт маш баярлалаа шүү. Донор шилгээж урамшуулж надад